자, 우리는 다음 주에 우수일생 활동 좀 다닐 수 없지만, 자, 이제는 말씀 싶은 거 자, 이모도 니 다각관이 더에 니 다각관이 더 지대식 님이지가 노른준 놓친다고 한 거에 있으나 다각관에 따라 나서로 니가로니 다운 있어가 자, 니스트 누크니 헬스 다각관이 더 지대식 님이지성 동치아로도 그런 나이는 하고 하실 때 있지가 자, 다각관에 따라 나서로 또 있는 니가로니 다운 자, 소스에서 형들이 다각관이 나서로 동치아 두라로니 허허 나서시다가 자, 인디어를 누크니 미스클링 소위된 다운 질도 누크니 미스클 지대스 집 nemgсэн 인도 허르는 가롱 정도도 다운돈 다운이가 하고 있으나 자, 인도 소스에서 형들이 있다가니 다 가르쳐가 지대스 집 nemgсэн 허르는 거 아롱이그런도 돈 낮은 내분 나와 있으나 허르는 가롱이런 그런 다양성한 나와 있습니다. 자, 하나간의 도르자라 주시면도 어떤 대응하고 속셈이 있어서도 지대식 내미기자가 독서를 다르겠지만, 자, 이것도 용이 역시 도르시행 가지고도 도대체 내미 듣고 내 기회에 소식자가 했잖아. 자, 이제 하박에 미스스 지대스 자한 내미 간다고 자, 녹hn이 벌써 다가가 소개해주는 어떤 녹hn이 벌써 다가가 자한 내미자 벌써 다가간 대로 도대체는 녹hn이 대충 소스나 하고 그러스나 자, 녹hn이 믹서 되게 이제 백살기 때 인터넷 타입을 해줄 녹hn이 도리хийн 가지고도 지대스 지도 보호자가 작한 것도 그들은 인도적으로 지나다 왔다. 누가 따라 녹hn이 도리хийн 가지고 хүмүүс хүүхдүүд гадаашаа явж байгаа. За янз янзын шашин юмар явж байна. Ротарыг бүлүүгээр олон янз төрийн бос байгууллагуудын шугамар бага насны хүүхд гадаашаа явж байгаа. Тийм байдлаас болоод 녹hn이 도리хийн gajiгтай хүүхдийн харгааны тоо зөөрж байгаа. Нөгөө талаар бага жинтэй за нэгээс доош насны хүүхдүүд 녹hn이 харгаа хийх нөхцөл бол нэг сайн биш байгаа. Энэсгэлэн аппарат, наркотикийн аппарат байхгүй болоод бага насны хүүхдүүд бол төдийлөн харгаа хийж чадахгүй байгаа. Энэ бол сүүлийн үед нэмэгдэн цаашдаа бол бүхний төрлийн гажгийн тав нэмэгдэх бүрэн боломжтой гэж байна. За эндээс өшөө тодорхой харж байгаа юм. Бүхний төрлийн гажиг бол ингээд сүүлийн 5 жилд аль аль нэг өсөхгүй байгаа нь харагдаж байгаа шүү дээ. Энд дээр хамгийн олон тохиолдолд нэг нь бол тасгар хоорондын таслагчийн цоорхоо нийт төрлийн гаж хавхаа хийж байгаа төрлийн гажийн бол 63.7% нийцэж байна. Дараа нь альтерийн битүүрийг цорог байна. Та нар хамгийн сайн мэдэх. Энэ бас төдийлөн нэмэгдэхгүй байна. Энэ бол нэг талаар альтерийн битүүрийг цорог төрлийн гажтай хүүхдүүдийн нээлттэй харгаагаар биш одоо зөвхний судасны дотоодын хэмжээгээр юуны эмч нар
Японы эмчнэр ирээд одоо бараг хэдэн зуугаар хийдэг болсон шүү дээ. Тийм болохоор бид нартай ирж байгаа одоо наавтаг хүүхдүүдийн тоо өссөн байгаа. Сүүлийн үед ДНД-г бас 100 тохиолдол гадны эмчнэртэй манай хэрэгжилтэнгүй одоо судсан дотороор эмчилдэг болсон. Тийм учраас энэ төрлийн ажигын мис засал жилээс жилд төдийлөн нэмэгдэхгүй байдал харагдаж байгаа юм. За нийт хаалга хийж байгаа одоо бүтцийн дотор ордод тасвар хоорондын тасалбаршийн цоолгоо болж 64% эзэлж байна. Энэ дандаа юу шүү дээ. За юу артерийн бит төрөөгөө цоргын гажиг бол 19%, сая би тайлбарласан хайцангуй бага байна. За ордод хоорондын тасалбаршийн цоолгоо 13% эзэлж байна. Бусад хавсарсан гажиг бол дөнгөж 4% эзэлж байгаа. Энэ Зүрхний төрлийн газар хаваа хийж байгаа хүүхдүүдийн тохиолдлын дунд гажгийн эзлэх хувийн юм байна. За хавхлын гажиг одоо сүүлийн 5 жилд бас нэг төдийлөн нэмэгдэхгүй байгаа байдал та нар ажиглаж байгаа. За энэ дээр метрат хавхлын гажиг одоо метрат хавхлах суулгах мессаас бол арай илүү хөгжиж байна. Одоо сүүлийн 2 жилд бол арай нэмэгдсэн байна. Нөгөө та бүхэн мэддэг захиргааны метралны консорциумын гэж бараг сүүлийн үед хийгээ байсан. Өнгөрсөн жил нэг л тохиолдол хийсэн. Консорциумын бараг хийхгүй дандаа одоо нээлттэй авалгаа юм уу? Авалгыг нөхөн сэргээх мэсэл хийж байгаа. За энэ хоёр авалгах суулгах мэсээс бас сүүлийн үед тоон жаахан өсөж байгаа байдал харагдаж байна. За энэ дээр аавтын авалгах суулгах мэсээс энэ зинхэр өнгөр гарсан байна. Бас нэг хэвийн хэмжээнд байгаа. Харин энэ дээр ерөнхийдөө одоо хавхлын мессасл хийх шаардлага бол маш их олон байгаа. Хаалгаанд хүлээгдэж байгаа хүмүүс олон байна. Яагаад хаалгааны тоо нэг эрс нэмэгдэхгүй байх вэ гэхээр нөхцөлтэй холбоотой тийм л хавхлах гэдэг асуудал байна шүү дээ. Тийм л хавхлахны олдсон уу? Тийм л хавхлах өндөр үнэтэй 4-өөс одоо $8,000 үнэтэй. Ийм учраас энэнийг одоо төлөвлөгөөч журмаар ч юм уу санхүүжилттэй албан ёсны санхүүжилт оруулж ирдэг тийм газар байхгүй учраас өссөн хүндээ төдийлөн хавхлах суух боломж хязгаарлалт байна. За авалгаа хийгдэж байгаа бүх тохиолдлуудаас метрат хавхлах суулгах мессаас олон тийм эзэлж байна 50%. За 18% нь бол хоёр хавхлах суулгах мессаас аавтын хавхлах бол 13% эзэлж байгаа. Сая би хэлсэн консорциумын бол зөвхөн хувийн эзэлж байгаа. Харин цаашдаа захиргааны метралны консорциумыг хийгдэхгүй байгаа гэж байна. За дэдэн судасны хаалгааны хувьд сүүлийн үед дэдэн судасны хаалгаа нэмэгдэж байгаа. За эдгээр зөвхөн залгалт хийсэн судасныхын тоогоор харьцуулж үзэхэд ордон хоорондын урд салааны залгалт бол 51% эзэлж байгаа. Энэ баруун сэдвийн артерийн залгалт бол 24%. За энэ нэгдүгээр диагноз салааны залгалт бол 8% байгаа. Зүүнтлийн дээд циркумфлекс гэдэг зүүнтлийн хайрах салааны залгалт 17% эзэлж байна. Тэрэн цаашдаа дэдэн судасны хаалгаа, нээлттэй хаалгаа бол нэмэгдэх бүрэн боломжтой. Ихэнх тохиолдолд нь одоо судсан дотор харгаар дэдэн судасны одоо стенд тавьж байгаа болохоор зэрэг хаалгаа хийх одоо хүмүүсийн харьцангуй 100 байна. Гэхдээ бид нарт ямар хүмүүс нь хаалгаанд орж байгаа нөхөр зэрэг нэлээд хүндэрсэн стенд тавьж болохооргүй тийм тохиолдол ирж байгаа. Гэхдээ энэ дээр нэг юм санаа байна. Та бүхэн бас ойлгох хэрэгтэй. Энэ дэдэн судасны нээлттэй мэс асуу. Тэгээд судсан дотоорх эмчилгээний аргыг бол жиг одоо тэгш одоо ижил төвшөнд хөгжүүлэх ёстой. За манайд магадгүй одоо хэд 5-1 хацаатай 4-1 хацаатай байж магадгүй. Ихэнх нь стенд тавиад нэг цөөхөн хэсэг нь бол хэвж хийдэг. Тэгэхээр энэ дээр бас хамтын ажиллагааны уялдаа холбоо нэг сайн биш байна. Одоо зүгээр уучлаарай зүгээр ерөнхий зарчим хувьд тийм байдаг. Уран судасны өөрчлөлттэй хүн байж болно. Тэрний айгүй хөнгөнд нь одоо стенд тавиад хоёрыг орхиж болохгүй. Хоёр судасны өөрчлөлттэй хүн байж болно. Нэгийг нь одоо тавиад нэг нь болохгүй байж болно л доо. Тэрнийг нь орхиж болохгүй. Тэгвэл одоо бүрэн карьерс болохгүй. Тийм учраас боломжтой бол нээлттэй аргаар бол арай илүү боломжтой. Гурвууланд нь залгалт хийх биш юм, хоёуланд нь залгалт хийх боломж нь дэдэн судасны мэс асуултаар арай илүү
давуу талтай. Тэгээ энэ хоёр ажилтнууд чинь нэг нь аль нэгэнд нь давуу тал байна, аль нэгэнд нь одоо юу зөрөх тал байна. Зарим газар 50% одоо юу байдаг, харьцаатай байдаг. Ер нь дийлэх тохиолдолд бол стенд тавьж байгаа дэлхийн нийтийн тийм хандлага байна. Гэхдээ 2 жилийн дараа стенд тавиад 90-ээс болоод жилийн дараа 2 жилийн дараа захиад бид нарт тэрний бид нар хавгаа хийв. Бид нарт бол стенд тавиад 90-ээс болсон тохиолдол бас хавгаанд орж байгаа. За судасны мис асуудал байна. Судасны мис асуудал нь Зүрх судасны нийт хаалганы дотор судасны мисийн эсрэг хөв жилээс жил нэмэгдэж бараг 50% хүрж байгаа. Энэ бол ингээ айтар сэсгрээс ихсэнтэй шууд холбоотой. Вений судасны хаалгаа орж байгаа. Тэгээд том судас захын артерийн судасны мисийн доо жилээс жил нэмэгдэж байгаатай холбоотойгоор нийт хаалганы дунд судасны мисийн доо ихсэж байгаа гэж ойлгох хэрэгтэй байна шүү. За энэ дээр ерөнхий дүнгээр нь авсан байна. Энэ вений мис асуудал том болон захын артерийн судасны хаалгаа энэ амбтаз симпатик чимээ бусад энэ хөл тайрах хаалгаа бол их өндөр хөлтэй байгаа шүү. Энэ бол бидний үйл ажиллагаанаас гадна онцлогтой шууд холбоотой. Хожуу хэлдэг эдийн судасны доод нүчний артерийн судасны хангамжийн тусламжийг оншилж чаддаггүй, тромбобилбит гэж оншилдог, ишэди гэж оншилдог, артерит гэж оншилдог, олон газраар явж хамгийн сүүлд нь хөлн харалгаар зэрэг энэ чинь судасны юм байж магадгүй бидэнд зөв явах. Энэ бол одоо зөвхөн таалрах ч нэг ялангуяа мислийн эмчилгээний талаар судасны талын мэдлэг муу байгаатай холбоотой. Энэ одоо нийт хаалганы дунд ингэж судасны мислийн хувь бол ингэж өссөн байгаа юм шүү. Энэ бол зөвхөн вений судасных нь хаалгааг хасаад артерийн судасных нь хаалгааг ингэж оруулахаар зэрэг артерийн судасны нөхөн сэргийх мисс бол 35% нисэж байгаа. Паллиатив хаалгаа гэж ярьдаг симпатик чимээ ойстотелфонаас гэж хаагуулсан байдаг. Тийм хаалгаа бас цөөнгүй хувийн нисэж байна. Тэгээ амбатаас 34%. Энэ та нар хардаа 65% нь бол одоо судасны нөхөн сэргийх мисс боломжгүй биш. Энэ юу харуулж байгаа нөхөө зэрэг айтар склероз хожуу онцлог гэж байна. Доод мөчний айтар склероз хожуу онцлог гэж байна. Эрэхтэй критический ишний гэж хэлдэг. Хамгийн хүнд үедээ ирж байна. Амбатаас хийхээс өөр аргагүй байж ирдэг. За үгүй бол симпатик мэдээд остеоартритаас гээд янз янзын паллиатив хаалгаа хийдэг. Ийм одоо байдал боловч энэ бол одоо зүрх судасны мислийн бас тулгуунсан асуудлын нэг. Энэ дээр яаж эргэлт хийх ёстой вэ гэхээр эмчнэрийн мэдлэг чадварыг сайжруулах ёстой, эрт онцлох ёстой. Тэгээд цаашдаа бид нар ийм чиглэлийг барьж байна. Нэгдүгээр нь төрөлхийн гажгийн хувьд төрөлхийн гажгийн одоо тоог одоо нэмэгдүүлнэ. Гэхдээ хамгийн бага зэнтэй бүгд зүрхний төрөлхийн гажиг харгаа хийх ийм одоо эргэлт гаргах ёстой. Нэг наснаас доош. Тэгээ одоо ингээд 1-2 сарын дараа бага насны хүүхдэд харгаа хийх аппараттай болбоо. Тэгвэл одоо хэдэн сартаа идэх хүүхдэд харгаа хийх боломжтой. Бид нар одоо хамгийн бага нь 10 сартаа хүүхдэд харгаа хийж байна. Тэрнээс дээш бол асуудал байхгүй. Энэ жин явсыг хамаардаг. Тэгээд зүрхний төрөлхийн хасарсан гажигтай, дөрвөлсөн гажигтай ч юм уу ийм тохиолдлуудад одоо харгаа хийх шаардлага байна. Тэгээд хоёр дахь нь бол төрөлхийн гажгийн хувьд судсан дотор харгаар эмчлэх аргыг одоо хөгжүүлэх ёстой. Одоо зүгээр судсан дотор харгаар одоо Монгол төчнөө хөгд хийсэн гэж энэ бол зүгээр таан үзүүл. Энд чанар шилжих ёстой. Чанар шилжихэд бол мэрэгжилтнээ бэлтгэх ёстой. ДНД-г амплазаар таашдаг яг гарчсан мэрэгжилт Монгол байхгүй байна. Гадны эмчнэр ихээр хамтарч хийж байна. Тийм үү? Уушны артерийн хавхтыг тэлэх шаардлагатай. Одоо закрытый митральный консорциумыг хийгээд байдаг. Критический стенозтой, митрал хавхтын стенозтой хүмүүсийг 70 дилатаас хийгээд хэлэх ёстой. Тийм мэрэгжилтэн байхгүй шүү. Ийм мэрэгжилтэнтэй болчих юм бол одоо нөхцөл сайжирч байна. Цаашдаа энэ дээр дэвшил гарна гэж юу? За энэ хавхтын мисс байна. Хавхтын миссын хувьд бол
бас хаалганы тоо нэмэгдүүлэх ёстой. Хамгийн гол дэвшил гаргах юм бол ийм л хавхлаг суулгаад байхтай биш. Эндсэн хавхлагын нөхөн сэргээх гэсэн RFA гэдэг шүү дээ. Reconstructive. Одоо эрийг тавьж болно. Эсвэл одоо янз бүрийн аргууд байдаг. Одоо тэрнийг тийм учраас RFA гэсэн reconstructive ийм л хавхлаг суулгахгүйгээр одоо хавхлага хийх нөхөн сэргээх, хавхлагын нөхөн сэргээх ийм одоо дэвшил энэ талаар одоо бид нар тодорхой зарим талаар тодорхой үр дүнд хүрч байгаа. Дөнгөж эглэлийн төдий байгаа шүү. Энийг цаашдаа хөгжүүлнэ гэж болж байгаа. Сая нэг эглэлийн судсан додуур гаргаад хавхлагыг засах. Тэр үеэр судсан додуураа гаргаад аавуудын хавхлаг суулгачдаг болсон шүү. За тэтгэн судасны хавхлагын хувьд би сая хэлсэн давхар болохгүй ийм л зорилт тавьж байгаа. Цаашдаа бол агшиж байгаа зөвхөн компани суужрыг нэвтрүүлэх ёстой, манаарны артерийг авах ёстой, хавхлагынхаа тоог нэмэгдүүлэх ёстой. Ийм одоо чиглэл байж байна. Судасны хавхлагын хувьд бол та бүхэн мэдж байгаа. Захын судас, том судаснд бид нар хавхлагын амжилтаа хийж байна. Одоо гол судасны нумыг хамарсан, гол судасны угийг хамарсан аавар гөрүү суужрыг гэж хэлдэг. Аавар гэдэг аж суужрыг гэж хэлдэг. Энийг дээр одоо амжилт гарах юу дэвшил гарах ёстой. Хахиолтын цоо манайх чинь хүн амны цөөхөн тэр үүднээс яг ийм хүнд гажигтай хүмүүс ирэх нь маш зүй. Жилд 1 ирнэ, 2 ирнэ. Тэрний хагалгаалын зарим нь хүндэрнэ. Тэр тийм учраас одоо хахиолт цоо учраас сурчлага одоо хайцангуй баг байна. Энэ талаар одоо бид сургалтанд хамрах ёстой гэж. За анхаарал татдаг. Presentation баярлалаа. Next presentation Professor Шигэнтэй. Зүрхний инженерийн үйлчлэгээний төгс зохион байгуулсан юм байна. Mr. Chairman, ladies and gentlemen, Mr. Professor, first I would like to thank the audience and to thank everyone to let me present this presentation today at the national conference. Улаан дараагийн энэ төлөвлөлтөд та бүхэн энэ өдрийн мэдээг хүргээд өнөөдрийн үндэсний зүрх конференц дээр ихтэй унших боломж олгосон маш их талархалтай илэрхийлье. The first thing is what is excellence? Нэгдүгээр асуулт бол ер нь энэ excellence буюу одоо төгөлдрүүлэх энэ гэдэг маань юу гэсэн үг вэ гэж ярьж байна. Aristotle said that excellence is not an art, it's an habit. Тэгэхээр Аристотель хэлдэг болохоор энэ маань болохоор одоо урлаг биш юм аа. Энэ бол зүгээр л одоо ингээд өдөржмөх үйл ажиллагааг хэвшүүлэх шиг одоо excellence болох гинэ төвлөршүүлэх гинэ гэж. And I would like to present some practical way to implement excellence in clinical care organization in such a reference center as in Shasting Hospital. Тэгэхээр энэ хөө одоо төвлөршүүлэлтийг одоо зүрх судасны төвдөр ялангуяа одоо шатны зүрх судасны төвдөр хэрхэн ингээд хэрэгжүүлж болох талаар одоо яг практик зөвлөгөө өгье. Already in 2010 for the first appearance here, I did this slide, and beside the high commitment of the healthcare professionals here in Shasting Hospital, beside the knowledge and the trainings, there has to be an improvement in the efficient clinical organization as practice. Тэгэхээр 2010 оноос хойш шашны энэ дээр зүрх судасны төвдөр бол ажиллаж эхэлсэн. Тэгээд энэ тохиолдолд болохоор юу ажигласан бэ гэхээр зөвхөн одоо нөгөө нэг маш
маш их санаачлагтай баг байгаа. Тэдгээр маань одоо мэдлэг чадвараа дээшлэх тогтмол ингээд сургалтын хажуугаар одоо яг энэ нөгөө өдөр тутмын үйл ажиллагааг маш тийм нөгөө хийхдээ одоо боломжтойгоор хийх гэдэг нөгөө ажлыг бол эзэмших шаардлагатай байна гэж үзэж байна. The problem with practice is how to support and develop interaction between the three faculties working in the same hospital for the same cardiac reference center. Тэгэхээр энэ хамгийн чухал юмнуудын нэг нь юу вэ гэхээр одоо яг энэ зүрх судасны төвийн хэмжээнд ажиллаж байгаа зүрхний эмгэг судас зүрхний мистасл тэгээд энэ зүрхний одоо эрчим тэмцэлгээний эдгээр 3 засгийн одоо эмч мэргэжлүүд хоорондоо яг ямар байдлаар уялдаж хамтарч ажиллах вэ гэдэг асуудал маш чухал байна. In practice, it's to try instead of having the whole faculty separated, to have to try to bring them together to work together as a multidisciplinary collaborative teams. Тэгэхээр яг практикад өдөртмийн үйл ажиллагаанд дээр тухайн 3 одоо нэгжиг яг хоорондоо бүр юм тусгаарлагдмал 3 салмалт зүйл мэдээр ингэж авч ажиллуулсан орж эдгээр манад яг хоорондоо ингэ уусаад яг одоо ингэ нэг багийн байдлаар ажиллах шаардлагатай. I will present this according to the class of recommendation, and I will talk about what you have to do, and not what you should or what you don't do, with the level of evidence as in international publications. Тэгэхээр энийг болохоор нөгөө нотлоонууд дээр сургуулаад ярина. Тэгэхээр эхний ногоо маань болохоор энэ зүйлийг бол зайлшгүй хийх ёстой. Шаргаан болохоор магадгүй нэг хийж болох юм. Улаан нь болохоор огт хийж болохгүй гэсэн тийм зүйлсүүд байгаа. Эдгээр нь болохоор энэ ABC гэсэн одоо нотлооны төвшингүүдээр ангилаад ингэж ярьж байгаа. I will follow the way of the patient normal clinical pathway before, during hospitalization, after operation, and to present three cases. One. Тэгэхээр энэ дээр нөө өвчтний одоо явж өнгөрдөг юм уу энэ одоо эмэлцэн замыг бол ярьсан энэ нь болохоор хагалгааны өмнөх хагалгааны болон хагалгааны дараах гэсэн 3 үе шат байгаа. First, how to ascertain that there are the best therapeutic options chosen. Тэгэхээр нэгдүгээр одоо хагалгааны өмнө яаж эмийн болон одоо нөгөө хагалгааны өмнөх тэр хамгийн одоо сайн сонголтуудыг хийх вэ гэсэн. How to guarantee the best surgical performance during hospitalization. Тэгэхээр хэвтгүүд нь болохоор хэрхэн яаж одоо хамгийн шилдэг одоо тэр нөгөө мэслийн процедурыг хийх вэ? And after operation, how to ensure the longest therapeutic outcome for the patients. And these three levels are actual or future class 1 recommendation. Тэгээд хаалганыхаа дараагаар одоо урт хугацаанд тухайн өвчнийг хэрхэн яаж одоо маш сайн хянж эмчилгээг үйлчлүүлэх вэ гэсэн асуулт байна. First period, before the operation, the problem is how to understand the patient conditions and how to customize his treatment to his best for him individual. Тэгэхээр хаалганы өмнө одоо тухайн өвчнийг бол маш сайн ойлгох хэрэгтэй. Тухайн өвчтөн болоод өвчтний биеийн одоо нөгөө ерөнхий байдлыг бол маш сайн ойлгоод тэгээд энэнд нь тохирсон одоо хамгийн шилдэг эмчилгээний хувилбаруудыг сонгох шаардлагатай. In many medical domains like oncology or like transplant surgery, there are already very successful collaborative medical teams, and it's now the time for the cardiologists and the cardiosurgical community to build the multidisciplinary heart team decision-making process. Хавтар судлал, трансплантацийн хэмжээгээр чиглэлээр яг энэ олон эмчнэрийг ингээд хамруулсан багийн ажиллагаанууд бол маш сайн бүрдэж ажиллаж байгаа. Тэгэхээр одоо өнөөдөр яг энэ зүрхний чиглэлээр ажиллаж байгаа зүрхний мэстэйхэн зүрхний эмгэг судлаач гэх мэт эдгээр усуд маань яг энэ багийн үйл ажиллагаа шийдэж явах хэрэгтэй байна. Why?
we have seen for a long time, and you have talked about that exactly before, there is a huge variation between PCI and cabbage ratio in myocardial revascularization in the practice. Тэгэхээр яг энэ хэлбэртэй гэдэг одоо ноцгоноо төрөмсдөж хэлбэл ярьцээ. За энэ график дээрээс ингээ харахад бол мөн энэний өмнөх одоо нөгөө цэгийн жимчийн хэлбэр дээрээс яригдсан. Ер нь нөгөө яг судсан турах эмчилгээ болон одоо зүрхний нээлттэй мэслэлүүдийн хоорондоо маш их нөгөө тооны зөрүү бол байгаа. Which may explain that there is some inappropriateness of utilization either over or under utilization of either PCI or cabbage technologies or procedures. Тэгэхээр энэ хүү график маань юу хэлж байгаа вэ гэхээр нэг бол одоо ангиографи дээр юм уу эсвэл зүрхний мэслэл дээр юм уу одоо нэг бол хэтрүүлэн хэрэгжилж байгаа эсвэл одоо хангалттай хэмжээнд хэрэглэхгүй байгаа гэдгийг энэний цаана бол илэрхийлж явах магадлалтай. How to do that? Since the syntax trial, this is the, as you know, this is the first trial where both at the same time a surgeon and a cardiologist would agree that any single patient could afford either techniques, I mean either PCI or cabbage before randomization. Тэгэхээр энэ хүү нөгөө syntax гэдэг судалгааны ажил байгаа нэгэн том хэмжээний. Тэгэхээр энэ хүү судалгааны ажил маань болохоор яг анх удаага үнэхээр одоо зүрхний мэслэлийн эмчнэр тэгээд зүрхний эмчнэр маань хоёулаа одоо тухайн өвчтөн бол магадгүй PCI буюу нөгөө судалгааны турах эмчилгээ ажиллал зүрхний нээлттэй одоо мэслэлийн аль нэгийг ингээд аль алийг нь сонгож болох юм а гэдэг дээр одоо санал нэгдэж эхэлсэн ийм судалгааны ажил байна. And since this, we have had the 5 years results of the syntax trial, we showed three beneficiaries. Энэ хүү судалгааны ажлыг гараад ингээд яг практикээр хэрэглээд эхэлснээс хойш тэгэхээр үндсэн 3 том одоо нөгөө ач холбогдлыг бол гаргаж ирсэн байна. First, the surgeon, because we know that especially in the most difficult cases, the surgery is the best techniques for myocardial revascularization. Тэгэхээр энэ хүү одоо нөгөө судалгаанаас хамтарч байгаа үр дүн хүлээж байгаа тэр 3 одоо хүмүүсийн маань эхнийх нь болохоор зүрхний яалтчгүй мэслийн эмчнэр маань байгаа. Тэгэхээр энэ нь болохоор одоо маш тийм хүнд хэлбэрийн одоо шигдээсэн эмч гэх юм уу энэ үед бол яалтчгүй зүрхний нээлттэй мэслүүд маш тийм зөв сонголт болж байгааг нь илэрхийлж байна. Then the cardiologist itself, because the PCI has been elected as an appropriate treatment in certain cases. Одоо хоёрдугаар мэдээж нөгөө зүрхний эмчнэр маань өөрсдөө орж ирж байгаа. Яг тэгэхээр одоо яг нөгөө судалсан турах эмчилгээ маань болохоор зарим тохиолдлуудад нэлээд үр дүнтэй гэж зүгээр үзэж байгаа. And third, of course, the patient, because for the first time the surgeon and the cardiologist have to sit down and to speak about each cases. Тэгээ бодвол нь хамгийн чухал буюу одоо өвчтнүүд маань энэхүү удирдамжаас маш их тэр нөгөө ач холбогдолтой болж байгаа. Яагаад гэвэл энэхүү удирдамжийн даваад бол анх удаага одоо зүрхний мэслийн эмчнэр зүрхнийхээ эмчнэртэй хамтарч байгаа тухайн өвчтний талаар хилцэж шийдвэрээ гаргаж эхлэх болж байгаа. And as you can see here, it's nowadays enforced in the guidelines of myocardial revascularization, either for the European or for the American societies. Heart team discussion is legally obligatory or mandatory before doing a case. Тэгээд энэ доороос харахад одоо энэ хүү үзүүлэлт маань энэ хүү удирдамж маань бол Европын удирдамжид тэр Америкийнхаа удирдамжид тэр орчихсон. Тэгээд баталгаажчихсан. Тийм учраас одоо яг аль бие усаараа зүрхний эмчнэр зүрхнийхээ мэслийн эмчнэртэй сууж байгаа одоо тухайн өвчний талаар гаргалгааны өмнө зайлшгүй хилцэх шаардлагатай болж байна. The same for valvular surgery. I beg your pardon, valvular surgery. Since pro-partner trial, we know that even not only selection should surgeons and cardiologists cooperate, but also for the case management. Тэгээд энэ хүү үйл ажиллагаа маань зөвхөн одоо нөгөө тэтгэм судасны талаар биш мөн хавхлын
гажигууд дээр бол гарч ирж байгаа. Тэгэхээр тавхлын гажигуудтай өвчтөн дээр одоо зүрхний мэслийн зүрхний эвсэр маань ямар хүн хагалгаа авах үедээ шийдэгдэх хамт суралцаа гадна тухайн хүнийг ерөнхийд нь яаж одоо менежмент хийх вэ гэдэг дээр хамтар сууж байгаа ярилцах ийм өдөртөвчтэй болж байна. The problem which arises now is how to get those good configured multidisciplinary teams first, and how to make evidence and patient-based consensus between the cardiac surgeon and the cardiologist. It is center-based, and you should find your own way here in Mongolia to do this. Одоо энэ бүхийн тулд буюу одоо өвчтөнд ингээд толгуурсан юм олон эрсдэлтнүүдийн багийг бүрдүүлж ажиллахын тулд хамгийн нэгдүгээр бол энэ хүү яг тийм нэлээд үр дүнтэй ажиллах энэ багаа хэрхэн яаж босгож ирэх вэ гэдэг асуудал байгаа. Хоёрдугаар нь болохоор үнэхээр одоо яг тийм нотлон толгуурсан яг энэ багийнхаа үйл ажиллагаанд толгуурсан тэр нөгөө нэг консенсус гэж одоо тийм хамтарсан одоо нөгөө нэг бичиг баримтаа хэрхэн яаж бүрдүүлэх вэ гэсэн энэ асуудал байна. Тэгэхээр энэ бол үнэхээр яг тэр нөгөө зүрх сүнсний төв гэдгийнхаа доор хийгдэх асуудал байгаа. Тэгээд энийг болохоор яг энэ Монгол улсынхаа хэмжээнд одоо бид өөрсдөө гаргаж ирэх шаардлага. I will show how we are doing nowadays at ENCCI in Luxembourg. It's not perfect, but it's the way it is. Тэгэхээр бид хамтдаа одоо нэг INCCI гэдэг Люксембургийн одоо зүрхний мэдсэл интервеншн кардиологийн төвдөр бид нэр энэ хүү үйлчлэг хэрхэн яаж явуулдаг вэ гэдэг талаар туршлага судлаа. Энэ бол төгс төгөлдөр юм биш. Гэхдээ бид нар бол ингэж хийж байгаа. First, what we call the pre-hospitalization, roughly 8 days before the scheduled operation, the anesthetist, the whole team will see the patient and give him sufficient time to get consent to do more exploration if necessary. 8 days before, roughly. Тэгэхээр яг тухайн өвчтнийг одоо эмнэлэг хэвтгээс өмнө гэж байгаа. Эмнэлэг хэвтгээс одоо ойролцоогоор 8 хоногийн өмнө анестезиологуудаа оролцуулаад одоо энэ зүрхний багийн маань бүгдээрээ сууж байгаа тухайн өвчтнийг үздэг. Энэ үедээ болохоор бүх нөгөө мэдээллүүдийг өгдөг. Тэгээд нэмэлтээр янз бүрийн тайлбарлах шаардлагатай өвч тухайн өвчтөйг бол маш сайн ярилцаж ингэж уулздаг. The Friday before the scheduled operation, will the whole surgical and anesthesia team work together to prepare every single operation 1 week in ahead. Тэгээд яг хаалганы өдрөөс 5 хоногийн өмнө одоо нөгөө анестезиологууд, хирургууд зүрхний хоолсын багийнхан маань одоо энэ medical conference гэж юм хийгээд одоо хаалганд орж байгаа өвчтөндийн хаалгаар ярилцдаг. And more recently, since a couple of months, we are operating a new medical conference, heart team, speaking about difficult cases, either valvular at this time, maybe in the future on coronary patient too, to discuss the indications and the planification of the investigation for those patients. Тэгээд сая хэдэн сарын өмнөөс одоо энэ хүү шинэ арслыг бол нэвтрүүлж гисэн энэ маань болохоор одоо энэ зүрхний багийн уулзалт гэдэг юмыг бол зохион байгуулж ирсэн. Тэгэхээр энэ дээр болохоор бид нар маш хүнд байгаа өвчтнүүдэд авч ярилцаад тэгээд цаашид одоо ийм хүү өвчтнүүдээр бид нар ер нь эмчилгээгээ, шинжилгээгээ яаж төлөвлөж хэрхэн хийж удирдах авчирч явах үедээ ярилцдаг болж байгаа. Of course, there are advantages and barriers, as in many clinical problems. And I would say that now, as a first conclusion, you have to think about how to build your own preoperative multidisciplinary heart team for the decision process. Тэгэхээр одоо нэгдүгээр дүгнэлт болгоод хэлэхэд одоо та бүхэн бол хоорондоо ингэж сууж байгаад одоо хаалганаас өмнө тухайн өвчтний хаалгаар хаалганы хаалгаар гэж бүгдээр ингэ ярилцдаг. Энэ олон мэргэжлүүдээс бүрдсэн багийг хэрхэн яаж бүрдүүлэх вэ? Энэ баг хэрхэн яаж ажиллах вэ гэдэг талаараа одоо санал бодлуулаад гаргаж ирээд нэгдэх шаардлага. Second period, during the hospitalization or during the surgery, I have to disclose I am myself a cardiac surgeon. Тэгэхээр энэ хүн маань өөрөө болохоор яг зүрхний мэслийн юмж байгаа. Тэгэхээр одоо бид бол тухайн өвчтнийг
одоо хэвтэж үед нь болон хаалганы үед одоо маш сайн тэр нөгөө эслийн хайцгийг хийж өгөх ёстой. The problem is how to be sure before the patient leaves the operating room that you have the technically perfect intraoperative control surgical procedure. Тэгэхээр өвчтөн маань одоо хаалганы ширнээс буугаад хасаг руу шилжихээс өмнө одоо яг тухайн эслийн эмчилгээ маань маш үр дүнтэй маш сайн явагдсан гэдэг дээр яаж хэрхэн яаж одоо бүрэн итгэлтэй байх вэ гэдэг асуулт хэрэг. For simple, there is two main determinants for a good surgical performance. First, optimal myocardial protection. Тэгэхээр хоёр үндсэн зүйл байдаг. Энэний маань нэгдүгээр нь болохоор одоо зүрхнийхээ булчингийн хэсэг бол хамгийн дээд хэмжээнд одоо хамгаалж хадгалах хэрэгтэй. And second, a technical perfection in the surgical repair or reconstruction. Хоёрдугаар нь болохоор мэдээж яг энэ нөгөө нэг мэслэлийн аргачлалыг бол маш сайн эзэмшсэн. And how to control this bedside or in the OR. За тэгээд дараа нь одоо нөгөө нэг хаалганыхаа үед одоо нөгөө тухайн өвчнөөрөө хэрхэн яаж хянжих вэ гэсэн асуулт байна. Here are the monitoring modalities available at this time, either hemodynamic, echographic, angiographic, or later biological. Тэгэхээр энэ ч одоо нөгөө өвчнөө хяндаг энэ нөгөө нэг аргачлалын хэлбэрүүд байна. Гемодинамик, эхокардиографи, ангиографи, болон биологийн гэсэн үндсэн зүйлүүд. And you see that only the transosophageal echocardiography has the three possibilities to control either functional, morphological, and bedside at the same moment for the patient during the operation. Тэгэхээр эндээс харахад одоо эдгээр бүх гурван үзүүлэлтээр одоо үйл ажиллагааны морфологийн болон одоо ерөнхий хяналтын гэдэг дээр яг энэ эхокардиографи гэдэг маань бүгдээр нь тэр анцаараа нэмэх үзүүлэлттэй. And therefore we have built a clinical quality assessment intraoperatively. The surgeon can read the echography, the anesthetist can do the echography, and the cardiologist give their insight if there is technical problems. It's the way it should be, multidisciplinary intraoperative quality assessment. Тэгэхээр эндээс юу харж байгаа вэ гэхээр хаалганы үед гэсэн одоо тухайн олон төрлийн мэргэжлүүдээс бүрдсэн баг маань нөгөө өвчтөн дээр ажиллаж байгаа. Зүрхний мэслийн эмчнүүд маань өөрсдөө эхогоо хаалганыхаа үед хараад тэрэндээ үнэлгээ бод чадвартай анестезиологийн эмчнүүд маань хаалганыхаа үед улаан одоогоор зүрхнийхээ эхог хийж явах чадвартай. Дээрээс нь шаардлагатай үед одоо зүрхний эмчнүүд маань нэмэлтээр одоо энэ усудаа ингээд зөвлөгөө өгөөд хамтарч ингээд хянах ийм хэрэгцэж байгаа. Is it useful? This is our own activities since the opening in 2001 until now in 3 successive period of 4 years. Тэгэхээр энэхүү аргачлалыг ингээд нөгөө хатагдсан хяналтын аргачлалыг хэрэглэх үр дүнтэй юу гэсэн асуулт байна. Энэ тэгэхээр яг эдний өөрийн имлэг дээр одоо статистикийн үзүүлэлт байгаа. Яг 2001 оноос 2013 оны хүртэлхийг ингээд гурван үндсэн одоо нөгөө бүлгүүд хуваараад судалж байна. You can see that in those 12 years there has been a very prevalent shift between the transosophageal echocardiography, which was done only in less than 45% at the beginning. Less than 45. Тэгэхээр энэ дээр харахад одоо жишээлбэл бол хаалганы үед улаан одоогоор эхо хийхийг бид нэр анх бол 25%-аас бага хүртэл хийжсэн нийт хаалганыхаа. Which is done now maybe more than 4 times, for 80% of the cases nowadays. Одоо бол энэ маань одоо 80-аас дээш хүртэл хийгдэж байгаа. In the same time, the invasive hemodynamic monitoring like swan guns or left atrial pressure has dropped very dramatically. Нөгөө талаас болохоор энэ гемодинамик үзүүлэлтийг инвазив аргаар одоо swan guns гэдэг зэрэг тусгай даалтыг хэмжих гэх мэт эдгээр үзүүлэлтүүдийг хэмждэг аргачлал маань болохоор буураад байгаа. And in the same time, we had one echographic apparatus, and now we have 3 apparatus for the whole surgical unit. Тэгээд үүнийгээ дараа хүмүүс хуучин
ерөөсөө ганцхан эхокардиографийн аппараттай эсвэл одоо хагалгаанд зориулсан 3 аппараттай болсон. Is it also useful on the morphological side? You can see that we have had the same activities for every 4 years, and we have roughly doubled our reconstruction valvular surgery during the same times. Тэгээд энэ чинь нийт ингээд нэг хагалгааны тоо маань болохоор ерөнхийдөө бол ингээд дундчаар хадгалагдаад үйлдэж байгаа энэ дотор болохоор яг энэ нэг реконструкцийг одоо засах хагалгааны хот бол хамаагүй ихсэж ирж байгаа. It's also very useful after the operation, during the hospitalization, and nowadays merely all of our patients get many pre-discharge echographic control during the hospitalization, and we have one dedicated echographer in the surgical unit. Тэгээд хаалгааны өвчтөн маань эмнэлгээс гарахаасаа өмнө ерөөсөө 100% толгой дараалсан бүгдээрд нь одоо нэг хяналтын эхо хийж гаргаж байгаа. Тэгээд энэ чиглэлээр зориулаад төхөөр бид нар одоо яг нэг эхо кардиографер, эхо хатуу хүнийг одоо бүргээд ажиллуулдаг. I think as it's very recently written in the Annals of Thoracic Surgery, you have to think about transesophageal echocardiography as mandatory for any kind of valvular surgery. Энэ судасны ажиллагаа 2013 онд гэсэн бас сайхан хэвлэгдсэн. Цэжний хөндийн мэслийн нөгөө жил тутмын сэтгүүлдээр хэвлэгдэж байгаа. Энэ маань юу гэж байгаа гэхээр ерөөсөө хавлын мэслийн үед 100% одоо эхокардиографик хаалгааны үед хийж явах. And as a second conclusion, this is a class 1 recommendation nowadays since 2010 that in all open heart and thoracic aortic procedure you should have a transesophageal echocardiography. Одоо 2010 оноос хойш хэрэглэгдэж байгаа энэ маань болохоор нэгдүгээр зэрэглэлийн одоо зөвлөмж байгаа. Энэгээр юу гэж байгаа гэхээр бүх зөвлөлийн нээлттэй хаалгааны үед болон одоо цэжний хөндийн аортын судасны мэслүүд үед бол дандаа хаалгааны үеийн эхокардиографик хийж явах хэрэгтэй гэж зөвлөж байгаа. And in the other cases, is it also very highly recommended when you can find something to control the surgical repair and so on. So nowadays, 85% of our procedure in the operating room has transesophageal echocardiography nowadays in Luxembourg. Тэгээд бусад тохиолдолд ч гэсэн ерөнхийдөө бол яг хаалгааны үед одоо эхокардиографик одоо хийж байгааг бол маш их зөвлөж байгаа. Одоо highly recommended гэж нэлээд зөвлөж байгаа гэсэн. Тэгэхээр одоо Люксембургт бол ерөөсөө зүрхний мэслийн хаалгааны өрөөнд бол нэг эхокардиографийн аппарат бэлэн байдаг. For the third period, this is always the same discussion. What is the main determinant of a good clinical outcome? The surgeon or the techniques? How is it possible to ensure the best long-term clinical outcome? Sir, organ software одоо тухайн одоо мэслийн цэцгийн юм үр дүн маань юунаас хамаарх вэ? Энэ маань одоо мэслийн хэмжээс хамаарх уу? Аль эсвэл одоо тэр арга буюу техник гэхээс их хамаарх уу? Тэгэхээр бид нар яг тухайн өвчнийг одоо удаан хугацаанд хэрхэн яаж одоо нэг маш үр дүнтэй хянах вэ гэсэн асуулт байна. There are always conflict between the learning curve, between the perceived benefit of any invasive procedure and the safety and efficacy of the procedure. This is the main problems, and how can we deal with those problems? Тэгээд мэдээж дандаа юм нэг конфликтууд байж байдаг. Одоо сургалтын явцад яг ямар арслыг техникийг одоо ямар материалыг гэх юм уу сонгох вэ гэдэг санхүүгийн талаасаа ч гэсэн тэгээд ер нь энэ нөгөө нэг арт техникийг сонгох дээр одоо дандаа тийм ямар нэгэн конфликтууд байдаг. Тэгэхээр энийг яаж шийдвэрлэх ёстой вэ? I think it's in during clinical outcome assessment with establishing registries systematically about your clinical outcomes.
Тэгэхээр энэ нөгөө яг эмгэлцэн одоо тэр нөгөө гарсан үр дүнгууд байгаа. Тэгэхээр эдгүүс хаяг гэдэг нөгөө системчлсэн байдлаар яг ингээд нөгөө тогтмол бүрт гэж явах асуудал бол маш чухал явагдаж байгаа. Second, reporting and publishing the clinical results on early and late results. Хоёрдугаар нь болохоор одоо яг энэ эмгэлцэн одоо энэ бүх үр дүнгуудыг нийтгсэн тийм судалгаануудыг дандаа хэвлүүлж явах хэрэгтэй. Эрт үеийн болон хожим үеийн гэсэн бүх гарч байгаа үр дүнгуудыг системтэйгээр бүртгэж аваад энийгээ хэвлүүл. And those registries should be owned and managed by users, by end users. It means either cardiologist, cardiosurgeon, anesthetist, either is the problem. Тэгээд энэ хүү одоо яг бүртгэлийн тогтцоо маань одоо энэ эмгэлзүүхээ бүртгэл маань яг тэр нөгөө эцсийн хэрэглэгчтэй одоо бүрэн хэрэглэх боломжтойгоо байх хэрэгтэй. Эцсийн хэрэглэгчдэр маань эмчнэр тэргүүргүүд анстагууд хэмжлээ. Эдгээр клиникийн усууд маань өөрсдөө байна. This is the way it is, the level of improvement, and here there is some example of the utilities of such registries led by medical providers. Тэгээд энэ дээр одоо энэхүү бүртгэгдэл байгаа энэ бүх мэдээллүүдийг хэрхэн яаж ашиглаж болох вэ гэдэг дээр одоо та бүхэн жишээ үзүүлж байна. Энэ маань болохоор яг л нөгөө нэг эмгэлзэн одоо энэ үүсгээ үзүүлдэг хэрэглэгчд маань бүртгэсэн юм датанууд байна. This is northern England in America. 9 surgical center perfusion teams. We worked together. Америкт одоо 9 энэ нөгөө нэг том төвийн одоо хирургууд анестезиологууд хамтарсан юм бүртгэл байна. And which showed that there is a very likely risk of postoperative failure when you have a low hematocrit and a high transfusion necessary during the operation, which showed there is a highly significant likelihood to have a bad outcome during this, and you can correct this by looking at your figures. Тэгэхээр энэ програм маань юу гаргаж байгаа гэхээр одоо яг анхны үед гематокрит их баг тэгээд цус сэлбэрлэлт маш их шаардсан тохиолдолд одоо хаалганы дараах үр дүн бол бас нэлээд муу байна гэсэн юм бол харуулж байгаа. Another example which showed that each time that you gain 10% in the adherence to the guidelines, each time you gain 10%, each time you gain less 10% in mortality on early and long-term outcomes. Энэ бүх судалгааныхаа үр дүндээр үндэслээд одоо цааш бид нар яаж зөв гэдэг аргачлалуудаа боловсруулж ирдэг. Тэгээд энэ бүх дараагийн судалгаан дээр гэж жишээлхэд одоо яг тэр гарч байгаа удирдамжид одоо яг дагаж мөрдөх нь одоо 10%-аар ихсгэл нас бол гарах эрсдэл бол зөвхөн 10%-аар буурсан гэсэн юм судалгааны үзүүлэлт. This is the real power of the measurement, the giving feedback of provider-led quality improvement politics, and this is very, very well here said that this is very important to have a real collaborative teams doing that. Тэгэхээр энэ маань болохоор одоо яг энэ нөгөө үйлчлэл үзүүлж байгаа эмч мэргэжлүүд маань энэ мэдээлэлээ бүртгэхэд энэ дээрээ толгуурлаад одоо тэр нөгөө чанарын үзүүлэлтийг сайжруулах тэр аргачлалуудаа боловсруулаад хэрэглэх нь хичнээн юм нөгөө хүчтэй арга болохыг та бүхэнд бол харуулж байгаа. Тэгээд энэ хүү одоо зүйл дээр толгуурлаж байгаа гарч ирсэн тэр нотлоход яг энэ багийн үйл ажиллагаа гэдэг бол маш чухал гэдэг нь бол гарч ирсэн байж байгаа. Is it difficult to implement such quality improvement strategies? The first step is define a robust outcome to measure. Тэгэхээр ингэж нөгөө яг чанарыг сайжруулах ийм хэлбэрт шилжих нь ер нь хэр хэцүү вэ гэж байна. Тэгэхээр хамгийн нэгдүгээр бол бид яг ингээд тодорхой тийм нэг ерөнхий зорилгоо бол тодорхойлж гаргах хэрэгтэй. These are the qualities of those outcome measures. It will be simple to measure, easily acquired, validated, unstable, and so on and so on. Simple, robust outcome measure.
Тэгэхээр яг юг одоо нөгөө нэг хэмжиж одоо юг ингэж нөгөө хаад үнэлгээ өгч явах гэдэг бол сонгох шаардлагатай гэсэн. Тэгээд энэ нь болохоор их тийм хэлбэрийн ойлгохоо тэгээд гаргаад авахд их хэлбэрийн тийм үзүүлэлтүүдийг сонгож авах шаардлагатай. The second step is to do a simple, meaningful data set of data about preoperative, intraoperative, and postoperative data that are simple to follow and clinically relevant. Тэгээд хоёрдугаар нь болохоор яг нэг ямар мэдээллүүдийг цуглуулж авах вэ гэсэн асуудал байгаа. Энэ маань болохоор маш энгийн боловч одоо яг өдөртмийн эмгэгцэн үйл ажиллагаа нэлээд нөгөө нэг болохоор одоо хэрэг болоход ийм мэдээллүүдийг бол цуглуулах шаардлагатай. And the third step, and there is not a lot of variables that are needed for that. And the first 5 to 7 variables are giving already most of the risks. Тэгээд үүнээс болохоор тийм маш олон тооны юм нөгөө үзүүлэлтүүдийг цуглуулах шаардлага байна. Ерөөсөө маш цөөхөн байх хэрэгтэй. Тэгээд ерөөсөө эхнийдээ 5-аас 7 үзүүлэлт маань одоо энэ хэрэг эрсдэлтэй хангалттай гэдэг талаар бол бүр нэлээд хангалттай мэдээллийг өгдөг. And the third step is to work on those data and to report it, and first to giving feedback to the healthcare provider doing the cases. Тэгээд гуравдугаар шат маань болохоор одоо эдгээр цуглуулж авсан мэдээлэл энэ материалууд дээр анализ дүгнэлт хийх хэрэгтэй. Тэгээд энэ хүү одоо дүгнж авсан одоо энэ цуглуулсан мэдээлэл анализээс дараагаар эргээд одоо энэ үйлчлэгээ үзүүлж байгаа усудаа энэ мэдээллүүдээ энийгээ хэлж өгөөд тэгээд зэхээ сайжруулах гэдэг тайлбараар явуулсан. As a conclusion, I repeat that it is very, very important for your cardiac reference center to follow very closely in your way your clinical outcome of your patient. It's very important to do that, and it is the reason why each time I'm coming here I am asking to see the patient again regularly. Тэгээд сая ясаануудаас дүгнж яагаад одоо эдгээр дүгнэлтүүдийг та бүхэнд хэлмээр нэгдүгээр зүйл маань болохоор одоо энэ хүү зүрх судасны бүгд маань болохоор одоо энэ нөгөө нэг мэдээлэлээр ажиллахдаа маш их тийм нөгөө нэг хүчтэй сайн байх хэрэгтэй. Тэгээд яг ийм ч учраас одоо би бол одоо жишээд эргэж ирэх болгондоо одоо өмнө хаалганд орсон усудаа дахиж давтан үзье гэсэн юм хүсэлтийг бол дандаа тавьж байдаг. The next question, as a conclusion of my talk, thank you to listen to me. It's, are we doing well? That's the main question, no? Тэгэхээр одоо яг гол асуулт юу байна вэ? Та бүхний яриаг сонссонд маш их баярлалаа. Тэгээд ер нь асуудлууд одоо бид нэр үйл ажиллагаа маш сайн хийж чадаж байна уу буюу гэдэг асуулт. First, I have to admit it's a long way to do. It's a long way to go. Look at the UK example. It took merely 30 years to get a real good functional clinical registry for the Society of UK. Merely 30 years. It's the experience for Sir Bruce Keogh. We have published this many times. Тэгэхээр мэдээж би бол энийг хүлээн зөвшөөрөх ёстой. Юу гэхээр бид нар маш удаан одоо нэг олон жилийн замыг бол туулах болно. Одоо нэг маш сайн бүрхийн тул. Тэгээд энэ юунаас харж байгаа гэж жишээлбэл одоо энэ нэг англи улс байж байна. Биднийхэн бол яг тийм нэг маш зөвс одоо бүртгэлийн системийг хийхин тулд энд бол 30 жилийг зарцуулсан байна. Бүр 77 оноос эхлээд энэ үйл ажиллагааг эхлүүлээд одоо хүртэл ингэ явж байна. Second, this is our own experience. We won't be directly completely perfect. You see, 10% perfection, half, 50%, 90%. This is our status in CCI for some indicators. Тэгээд энэ болохоор яг нэг INCC-ийг Люксембургийн төв дээрх үйл ажиллагаа харуулсан байна. Бид нар бас яг энэ нэг шууд ингээд бүх юмыг төгс төгөлдөр болгож болох мэдээж чадаагүй байгаа. Тэгэхээр одоо тэр болтоо бол яг 10% та хүрсэн байгаа, 50% та 90% та гэсэн ингээд үзүүлэлтээр графикчлаа. Тэгээд яг энэ хийх зав үйл ажиллагаануудаар зоогоо.
I think we have, at the third point, we have to encourage each time that already we are collaborating either between cardiology and cardiac surgery or between intensive care anesthesiology and cardiology team and so on. We have to encourage collaboration as often as possible. Тэгээд мэдээж зүрх судлал зүрхний мэдсэл тэгээд нэг эрчим дэмжлэгийнхээ энэ багуудыг одоо хоорондоо гэдэг нэг холбоотой ажиллаж байх нь бас маш чухал байдаг. Тэгээд энэ чиглэлээс манай эмнэлгийн зүгээс одоо ойр ингээд дандаа нэг энийг дэмжиж ажил ингэж хамтарч ажил гэдгийг бол дандаа сануулж байдаг. And therefore we could say that we can think and even act in multidisciplinary fashion here in the Cardiac Surgical Reference Center. Тийм учраас одоо бид хэд бол ерөөсөө багийн гишүүн нэг бүр яг ингээд нэг багийн хэмжээнд боддог бүр ингээд хийж байгаа үйл ажиллагаа маань хүртэл яг ингээд нэг багийн байдлаа яг нэг хүн шиг ерөөсөө бид нар ингээд ажиллаж чадчих байгаа. At the end, excellence is a habit, is not her heart. It might be your motto. One heart, one team, one project, and you can enhance mutual trust and respect between the healthcare providers, especially the doctors, to the benefit of the patient, to the clinical and probably economical, early and long-term benefit for every single patient for you. Thank you very much. Зүйлсгээд одоо яг нөгөө excellence буюу одоо төвлөржүүлэх гэдэг маань болохоор энэ бол урлаг биш. Энэ бол ерөөсөө та бидний өдөр тутмынхаа үйл ажиллагаанд одоо бүрэн хөвшөөж оруулах энэ асуудал байна. Тэгэхээр бид юу зорилготой вэ гэхээр нэг зүрх, нэг баг, тэгээд нэг төсөл. Тэгээд эмч нар маань хоорондоо, эмч нэрчнүүд маань хоорондоо бие биенээ хүндэж, бие биендээ итгэж ингэж хамтарч ажиллах хэрэгтэй. Ингэснээр бол цаашдаа өвчтнүүдээ одоо санхүүгийн ертөнцийн эмнэлзийн талаас дээр ерөөсөө хамгийн оновчтой зөв сонголтуудыг хийж чадах болно. Thank you. Bayala. Thank you. Thank you. Thank you. Good presentation. Яг үс идэвхтэй явж байгаа төгсөлтнаас дараагийн илтгэгч зүрх шинжлүүлэн суулгах виссас таймны тусгал профессор Чуулган. Sambaino. Hatakai no ito. Leader couple today. Taiwan isen. Di Mongol here Yariji Chatakwe. Not Taiwan, I cannot speak Mongol. Ochiras angry Heather Yari. So I will speak in English. Mr. Chairman, ladies and gentlemen, good afternoon. I will take this moment to share with you the heart transplantation in Taiwan. Taiwan хийж байгаа одоо зүрхний шилжүүлэх мэслийн талаар хэлүүлээ ярьж. Taiwan has the highest tower called 101 a few years ago, but no more. Хэдхэн жилийн өмнө болохоор сайхан одоо Тайван дэлхийн хамгийн өндөр байлга буюу 101 давхар байлга байсан. Одоо яг I started the first heart transplantation
back in 1987. За би бол Тайванд одоо анхны яг зөвхөн шилжүүлэн суулгах мэтлийг бол хийж эхлүүлсэн. Энэ маань болохоор 1987 онд яг анхудаараа хийж ирсэн. That was when I was in the university hospital. The case increased gradually until 2001. За тэгээд тэр тухайн үед би болохоор яг нэг их сургуулийн эмнэлэгт ажиллаж байсан. Тэгээд тэр үеэс хойш одоо зүрхний зүрх шилжүүлэн суулгах мэтлэл болохоор ингээд айжим нэмэгдсээр байна. But since new traffic law enforced, that is forbid drinking alcohol while driving and wear helmet on motorcycle, and fasten seatbelt driving car. Then traffic accident declined. So also the brain death from traffic accident declined. За тэгээд энэ тэр улаанаар бичсэн байна. Тэр онд болохоор шинээр одоо замын хөдөлгөөний хууль гарсан. Энэ үед яасан болохоор хүмүүс машиныхаа одоо нөгөө үсийг зүүдэг болсон. Мотоциклистүүд болохоор нөгөө малгайтай байдаг болсон. Машин байж байхдаа арх уухаа болсон. Тэгээд энэс болоод одоо нөгөө нэг замын аваар багассан. Тархины гэмтлүүд маш их багасаад байна. So what's my heart condition? Тэгээд үүнийг дагаад миний зүрхний шилжүүлэх мэтлэлийн тоо бас буураад гисэн. After December last year, we have been done 1,168 heart transplantation in Taiwan. Тэгэхээр Тайванд бол одоо 1168 зүрхийг шилжүүлэн суулгаад байна. I will present some special case I have done among these more than 1,000 cases. Тэгэхээр эдгээр 1000 тохиолдлоос одоо би зарим нэг их онцлог тохиолдлуудыг та бүхэндээ ярилцъя. Because of shortage of donors, so we have been using the extended donor criteria. That means donor was not so good. Тэгэхээр мэдээж нөгөө доноруудын тоо маань ирсэн ингээ буураад ирсэн учраас одоо бид нар бол одоо энэ нөгөө extended гэж ярьж байгаа. Арай өргөжүүлсэн. Одоо тэр донорын критерийг бол ашиглаж ирсэн. Энэ маань юу гэсэн үг вэ гэхээр одоо донор маань өөрөө тийм төвс төгөлдөр хүмүүс байсаа байсан. Such as donor after CPR and shock. Жишээлх юм бол одоо нөгөө нэг сэхлийн амьдрал тэгээд дефибрилятор нөгөө хүний зохиол зүрхийг сэргийлж хараад хийсэн донор байж. And also the size mismatch. Хэмжээний хувьд одоо таахгүй байгаа зүрхнүүд байж. Alcoholism. Арьцсан хүн яг байна. HBV carrier. B вирустай өвчтөн донор байна. To the HBV positive recipient group. Тэгээд нөгөө B вирустай донороос B вирустай өвчтөн шилжүүлсэн. Etc. And also we will even use the serological test of positive of syphilis positive donor. Тэр тоо бүр одоо syphilis эерэг байгаа өвчтний зүрхийг авч шилжүүлсэн тохиолдол байна. Because syphilis is curable. Яг тэгэхээр одоо syphilis гэдэг маань болохоор эмчлэгдэж болох зүйл байна. So we give the permission shot to the donor and the recipient. Тэгэхээр донор тэр одоо реципиенттэй хоёулаа одоо нөгөө syphilis-ийг эмчлэгийг хийж гэх. No mortality. 1 year later, we test the recipient syphilis. Testis is negative. Тэгээд энэ тохиолдолд асуулт байгаагүй. Жилийн дараа одоо нөгөө syphilis-ийн тест хийхэд нөгөө зүрхийг өөртөө авсан хүмүүс маань одоо syphilis сүрдсэн. For one case, I will show you later. We use a temporary cardiac arrest. And we discharge it's a heart transplantation. Тэгээд нэг тохиолдолд болохоор бүр зүрхийг ингээд зогсоод төр зур ингээд зогсоож байгаа шилжүүлээд тэгээд эргээгээд ингээд нөгөө сериэсээ гэдэг юм тохиолдол. All these special cases have been published in the international journal. Тэр энэ бүх нөгөө тохиолдлуудаараа бид нар олон улсын хэвлэлүүдэд дандаа нийлүүлсэн. This is an example of
donor and receiver means much. When this baby was dying from cardiomyopathy, only available received donor is a 6-year-old in contrast to the 1-year baby. In 40 weighs 20 kilogram versus 5.5 kilogram. The ratio is 3.6 higher. Андер부터 зүрхниймээ нөгөө хэмжээнд тохироогүй бодлоо. Тэгэхээр энэ болохоор 1 нас 2 сартай хүүхдэд одоо 6 настай хүүхдийн одоо биеийн дээгийнхээ үзэс нэлээд ялгаатай хүүхдийн зүрхийг бол шилжүүлж суулгасан байна. Тэгэхээр энэ хоёрын одоо хэмжээний ялгаа маань 3.6 ийм нэлээд өндөр байна. The only complication after the operation is hypertension because the heart is too big. Тэгээд энэ хаалганы дараа гарсан ганц хүндрэл бол даалт маань их өндөр байгаа. Яг тэгэхээр тухайн зүрх маань одоо энэ жоохон хөвгт бол хэтэрхий хүчтэй байсан. We have to use a beta blocker to control blood pressure. Тэгээд бид нар болохоор бета блокатораар одоо даалтаа засвал байсан. Just 11 later, growing up to become school children. Тэгээд энэ хүүхд маань 11 нас хүрсэн байгаа. This is a special EKG from our first heart transplantation in Far Eastern Memorial Hospital. When I retired from University Hospital in the first case of heart transplantation in Far Eastern Memorial Hospital. This is a very strange ECG, never seen in the textbook. Anyone who volunteered to interpret this one? За тэгэхээр энэ хүү бичлэгийг бол та бүхэн ямар ч одоо нөгөө сургуулийн ном дээрээс олж харахгүй ийм зүрхний цэцгэлэмжлэг байгаа. Энийг би болохоор одоо нөгөө их сургуулийн имлэгээс болоод энэ Far Eastern имлэгдээр очиод хийсэн миний анхны одоо нөгөө зүрхний трансплантацийн өвчтний бичлэг байгаа. Тэгэхээр энэ бичлэгийг одоо тайлж унших өөрийн санаагаар гарч ирэх хүн байна уу гэж. I think it's very difficult even for the expert. Тэгээд болохоор мэдээж өөр их мэрэгсэн хүмүүс ч гэсэн маш хэцүү бичлэг. Because it's from two hearts. Яг л энэ маань хоёр зүрхний бичлэг байна. This heart creates this QRS, and this heart get another QRS in blue. This is one. This is going together. За энэ дээр бол нөгөө нэг цэнхэр тэгээд нөгөө энэ улаан хоёроор ингээд тэмдэглэж гисэн. Тэгээд нэг хөөс нь болохоор нэг зүрхнийх нь нөгөө хөөс нь болохоор өөр нэг зүрхнийх нь хөөс гэж. This 64 slice CT. Тэр нөгөө нэг компьютер томографийн зураг нь. This chest X-ray. Энэ болохоор зүрхнийхээ цэсний рентген зураг. Actually, this is two hearts, two donor hearts. You put the orthodox transplantation here first. Тэгэхээр энэ маань болохоор хоёр өөр донороос авсан зүрхнүүд байна. But heart did not work very well. Тэгэхээр эдний удаад бол нэг зүрхийг ингээд шилжүүлэн суулгачихсан байсан. Гэтэл энэ хүү зүрх нь үүдээс надад хангалттай сайн байж чадаагүй. We think it may be due to the coronary disease because we have stuck here, so we do the CABG. Тэгээд энийг болохоор энэ нөгөө цэцэм цуснаас шалтгаалтай гэж үзсэн. Яг л энэ цэцэм цуснуудаар байна. Энэ нөгөө флашбууд нэлээд байсан. Тиймээс бид нар болохоор нөгөө нэг судас тойрон залах мисэлбэрийг хийсэн байна. This did not improve the heart function, so we put patient on ECMO. Тэгээд энэ маань болохоор тухайн хүний биеийн байдлыг сайжруулахгүй байсан учраас одоо нөгөө нэг ECMO гэдэг цусны гаднаас нөгөө цусыг хүчтэй төрөлжүүлэх аппарат нь ингээд нөгөө хүчтэй холбосон байна. Fortunately, next day, there's another small donor have injury from traffic accident. No transplantation surgeon wanted that donor heart. But I said, okay, I want it to save this patient. So I put it side by side.
Тэгээд ард тусдад бидлэгээ цаашаа ямар ч үсэн дараагийн өдөр нь одоо нэг хүн одоо нэг замын тэмдэгт орсон байгаа. Тэгээд ерөнхийдөө нөгөө нэг ямар нэгэн зүрхний мэдсэлд одоо яг энэ донор зүрх хэрэгтэй байна уу гэж асуусан гинэ. Тэгээд тэр тохиолдолд би одоо яг энэ үснийг авахын тулд тухайн донорын зүрхийг аваад нөгөө зүрхний хажууд хийжээ заасан. So these two not perfect hearts make a perfect situation. Тэгэхээр энэ хоёр одоо бас бүрдээ ингээд харьцангуй сул үйл ажиллагаанд зөвлөмж нийлээд тухайн улсад одоо хангалттай хэмжээний циркуляцийг бол үүсгэсэн. The patient discharged from hospital will survive for more than 10 years. Энэ өвчтөн маань эмнэлгээс гарснасаа хойш одоо 10-аас дээш жил бол амьд явсан байна. Publishes this case. Тэгээд энэ маань болохоор сэтгүүл дээр хэвлэгдсэн дээрээс нь одоо энэ CNN-ээс бүр их сурвалжлага аваад ингээд энийг бол дэлхийд даяар танилцуулсан тохиолдол байгаа. And this is a donor I'm bringing to my hospital the cardiac arrest. So we see here on the way to hospital. Энэ тохиолдолд өвчтөн маань бол зүрхэн зогсчихсон. Тэгээ эмнэлэг рүү ирж байгаа хэвчээ бол одоо захиа хамруулах реанимацийг бол дандаа аваад ирсэн. And we put the donor on heart rhythm machine. And the heart can beating again. Тэгээд тухайн өвчтөнийг болохоор нөгөө нэг юу аппаратанд холбоод bypass аппараттай холбоод тэгээд зүрх маань өөрөө ажиллаад ирсэн байна. But we are not sure if we do the orthotic heart transplantation. That means take the one away and put this in one. The patient will survive without. Тэгээд нөгөө аппарат холбоод хэдийгээр зүрх нь ажиллаад ирсэн боловч бид нөр хангалттай яг нөгөө ямар шиг орчлоор ашиглах вэ гэдэг бүрэн шийдэж чадахгүй байсан. Боочин зүрхээ бүрэн авч яаж байгаа шинээс болох уу эсвэл өөрөөр хийх үү гэсэн. So we do put it side by side. Тэгээд энэ тохиолдолд бид донорын зүрхийг нөгөө өөрийнхөө зүрхний хажуудалд нь суулгасан. Fortunately, we did it because when off the pump, this heart is cyanotic. It is standing still. And after maybe 10 minutes, it started warming up and beating. Тэгээд ерөнхийдөө яг энэ тохиолдолд азар ингээд нөгөө хажуудалд нь суулгасан байгаа. Яг тэгэхээр нөгөө хоосон зүрх маань бол яг ингээд аппаратаас хамаарах зүйлүүдөө үйл ажиллагаа ингээд зогсчихсон. Тэгээд нөгөө донор зүрх маань 10 минутын дараа өөр ажиллаад ирсэн. Need to show this side is donor heart. This side is original heart, recipient heart. We anastomose the two atria side by side together. When we anastomosis the aorta here. And the femoral artery is not long enough to put a graft here. So two hearts, two right atriums beat. On the contraction, we all push the blood flow to the lung. When venous blood returns to the atrium, they go to the donor and the recipient left ventricle, and the one ventricle contract, they push all the blood to the same aorta. Тэгэхээр энэ дээр болохоор одоо яг нэг донорын болон өөрийн зүрхний байдлыг бол харуулсан байгаа. Тэгээд энийг яг болоор нуугаад баруун цаанахаа зүүнл нь одоо донорын зүрх, нөгөөл нь болохоор одоо реципиент өөрийнх нь зүрх байна. Тэгээд энэ дээр бол хоёр тосгооруудыг хооронд ингээд нийлүүлээд анастомоз хийгээд өгчихсөн. Тэр тохиолдолд болохоор одоо баруун тосгоорд орж иж байгаа ус маань хоёр хот руугаа хуваагдаж ороод тэгээд уушгийнхаа артерид бол хоёр талаасаа ингээд зэрэг шахагдаж цус маань орж байгаа. Нөгөө талаа зүүн тосгоорд орж иж байгаа цус маань одоо хоёр зүүн хот руугаа ороод аварт руугаа бас хоёр хотлоосаа ингээд нэг аварт шахагдаж орж байгаа. We have patients when donor and the recipient chest is open, chest muscles, they were open. And then we find the donor right here. See the recipient chest is open. So he said, go ahead to the
CABC, we harvest the savannah sperm from recipient and they put the anastomosis here. This is the first case in Taiwan. To the CABC was not without cardiac bypass. Тэгээд энэ хүү нэр болохоор яг нөгөө цэцэдийн зүрхэн дээр өөртөө ингээд нөгөө бүхлэрэл суудсанд нь байж исэн. Тэгээд нэглээ ингээд нөгөө нэг цэцэдийн хондыг нээчихсэн ингээд зүрхэн мөхөөс бодлоо гаргаад ирчихсэн энэ байгаа тохиолдолд бид нар тэр дөрөв шийдвэр гаргаад нөгөө секвенс грэдэга судалж аваад тэгээд шууд ингээд нөгөө зогссон байгаа энэ зүрхийг цэцэдийн гаднаагаа зүрхэн дээрээ байхаас хаана цус цорол залах хаалгыг хийчихсэн байна. With foundation over time, there's no donor heart. With patient put on the ventricular assist device. This is heart made. This is thoracic. Assist the right ventricle and left ventricle. If the patient has chance to adopt to the alive donor who are available, the success rate is 100%. If a patient in much good condition after this kind of assisted devices, there's no more heartbeat or organs were perfused. So when this donor was successful. And another Batista operation, because this is all imported, very expensive from the States, from Germany. We do this from extra free, which is cut a piece of muscle away, so-called Batista operation for biological breathing. In a patient can discharge from hospital. Яг донор зүрх бэлэн биш байгаа тохиолдолд одоо тухайн үсний биеийн ерөнхий байдал маань нэлээд сайн байгаа. Зүрх шилжүүлэх харнаа хийгсэн дараа тухайн үсний маань сэрэг маш өндөр байгаа тохиолдолд одоо бид нар энэ нөгөө 100 ховлыг одоо дэмжих нөгөө нэг төхөөрөмж гэх юм уу тэрийг ингээд буулгадаг. Энэ хоёр дээр болохоор ингээ хоёр төрлийн фермийн аппаратууд бол харагдаж байна. Тэгээд мэдээж энэ хүү аппаратууд маань гаднаас ингээ импортлж оруулж ирдэг учраас үнний хувьд нэлээд өндөр байдаг. Тэгээд энэ тохиолдолд бид заримдаа тэр Батиста гэдэг хаалгаа бол хийдэг. Энэ маань зүрхнийхээ тодорхой хэсгийг болчих ингээд нөгөө тайлбарыг аваа ичдэг. Тэгээд буцаа зүрхээ ингээд нөгөө ойчдаг ийм хаалгаа байна. Эдгээр маань нэлээд үр дүнтэй байдаг. Ягаад гэвэл одоо тухайн ерөнхий биеийн байдал маань харьцан гайгүй байгаа учраас яг энэ аппаратыг суулсан дараа зүрхний дотор шинж байхгүй. Тэгээд энэ бол их доктортой байгаа. This is a lady. We put the heart rate here. Wait for 267 days before a successful heart transplantation. Энэ юмтай маань байж байгаа яг энэ нөгөө аппаратыг суулгачихсан байгаа нэгтгэн зөвхөн. Тэр энэ юмтай энэ аппаратыг суулгасаас хойш 267 өдрийн дараагаар яг тэр донор маань гарч ирээд энэ хүү өвчтөд манайд амжилттайгаар зүрх шилжүүлэлт суулгагдсан. During some recipient also have kidney failure, they are on dialysis. So we transplant the heart simultaneously, transplant the kidney together. Зарим өвчтнүүд маань болохоор нөгөө бүүрний дутагдaltaй байгаад яг нөгөө диализтэй хийх шаардлагатай. Энэ тохиолдолд бид нар шууд зүрхийн шилжүүлэлт суулгахаа хажуугаар дээшээ нөгөө бүүрийг ингээд давхар шилжүүлэлт суулгах асуудлыг бас хийждэг. No operation mortality, 1 year survival 83%, 10 years survivors 53%. Тэгээд энэ биднээсээ хийсэн тохиолдлууд дээр бол насралт байгаагүй. 1 жил амьд явсан 83%, 10 жил амьд явсан 53%. We have heart transplantation for a very complex congenital heart disease. The diagnosis is very long, like situs inversus, depth loop transposition of great arteries, previously pulmonary atresia, depth AV valve atresia, right every just
very complicated congenital heart disease. He had 3 palliative surgeries before. He had 2 diagnosis shunt and 1 brain shunt. Тэгээ бид нар бас маш их тийм нөгөө олон юм авчирсан гажигуудын үед бас хаалгаа хийсэн байгаа. Жишээлбэл энэ өвчтний онш гэдэг нь ерөөсөө баг энэ дээрээс эхлээд тэр энэ хар үрдсүүд ингээд явчихсан маш олон нөгөө судасны их олон зүйлсүүдийг хамарчихсан гажигтай. Тэгээ өмнө нь бол 3 удаагийн нөгөө засах юм жижиг хаалгаанууд орж ирсэн юм өвчтөн байгаа. Тэгээ энийг бол 1998 онд зүрх шилжүүлнээс болох хаалгаанууд хийсэн. She still has severe cyanosis and a congestive heart failure. So we did the heart transplantation in 1998. Тэгээ энэ өвчтөн маань болохоор одоо бичнээ ингээд жижиг нөгөө хаалгаануудаас хаалгаануудыг хийгээд байсан боловч одоо маш хүнд хэлбэрийн зүрхний төвлөлтэй тэгээд cyanosis дараас учраас зүрх шилжүүлж болсон. This very complicated procedures. You had to some graft to repair. The process is very complicated, so I'm not going to do it. That's this cyclosporin side effect, very hairy, very heavy blood is from side effect of cyclosporin. And 10 years later, I was a school student. Түрүү бодлоо нөгөө яг хийсэн нөгөө аргачлалаа тайлбарсан байгаа. Тэгэхээр тэр маань болохоор маш олон төрлийн графтуудыг ашиглаж их олон загаас боосууд гэж хийсэн байгаа. Тэгээд тэрийг нэг үстэй ялгүйгээр одоо тохоо өвчтөн маань энэ яг хаалгахаа дараагаар байж байгаа маш их тийм үсрэхлэг энэ болохоор нөгөө циклоспорины төр имийнхаа гайсан төлөөс болж байгаа. Тэгээд тохоо маань болохоор одоо 10 жилийн дараагаар сорж болсон байгаа байж байна. We have Manfan syndrome. Is here at the middle for evaluation of heart transplantation. We find here gigantic arsenic of the aneurysm. Эндот нөгөө марханы хам шинжтэй өвчтөн маань бас маш олон төрлийн өөрчлөлтүүдтэй тэгээд дээрэс нь одоо бодны нөгөө аортын үсэх хэсгийн нэг өргөн cool body weight, body temperature down to 15 degrees. In the perfusion of the brain with low flow rate, 500 cc per minute. So to perfuse the brain, use the aortic arch as venous return. Then we resect the arch in this place. The aortic arch was graft. And then after that we do the heart transplantation. Ямар ч энэ өвчтөн дээр болохоор одоо биеийнхаа температурыг бол 15 градус хүртэлгээс нэлээд хөргөж буулгаад тэгээд тархиа болохоор одоо гаднаас нь ретроград хэлбэрээр одоо перфуз хийгээд маш хэмжээний одоо шигнээ 500 мл юу тэгж хийгээд тэгээд яг нөгөө аортхаа юу болохоор аортхаа аркийг болохоор эргэж ирж байгаа уурсан болгож ингэж байгаа. Тэгээд нөгөө нэг аортхаа өсөх хэсгийг бол байсан байна. 8 years later, he dissected on the descending again. Тэгээд 8 жилийн дараа болохоор тохоо өвчтөн маань яг нөгөө уруух хэсгийн аортын dissect үссэн. We resect all the descending aorta and the branches. We plant all the branch with artificial graft to the aorta. And then on the right side is after operation. Тэгэхээр энэ өвчтөн маань бол нэлээд дээрсээ хүү лоош уралсан ингээд dissect үссэн учраас ерөөсөө тэр уруух хартыг бол бараг тэр жигтэн тэгээ бүх салаануудтай ингээд дандаа графтаар сольж суулгасан гэсэн. This Manfan syndrome very poor. It's after all the depression of the aorta. Нөгөө Манфаны синдромтой өвчтөн маань голдон зогсож маш өндөр том биетэй. We have a patient with psoriasis. His heart failure for transplantation. We thought he may be an infection, but the dermatologist told us it's psoriasis, autoimmune disease. So we go ahead and transplantation in it. Immunosuppressive cure the psoriasis like this. So we, after transplantation, we cure the psoriasis too.
нөгөө стресс өвчтөн байсан. Тэгээд энэ одоо янз бүрийн юнит хууралтын бол гэдэг нэг арсны юм маань энэ маань бол стресс байна гэж хэлээд цаасдаа хэмжлэг хийгээд багтлагаа дарангуулах хэмжлэгнүүдээ маш их хийгээсэн чинь нөгөө стресс маань давхар хэмжлэг чичгсэн. When I come back for follow-up, I always look at the psoriasis. If there's no psoriasis, no rejection. Тэгэхээр энэ өвчнийг эргээд иртнүүд би ерөөсөө нурууг нь хардаг. Ерөөд энэ стресс үүсээгүүд ахын бол одоо тэр нөгөө нэг эргэтнийг одоо эсэргүүцэж байгаа бол байхгүй байна гэж боддог. Time is running out, so I will put this infection, fungus infection, to me cured. We have 64 patients survive more than 10 years. The 2 patients survived 21 years after surgery. All the patients have a crab, heart transplantation crab involved the monkey. Анчол одоо нийтдээ энэ дээр бол одоо 64 шанстай зэрэг хийчихсэн байж байгаа. Ер нь бол 50 дэш бол 20 дэш жил амьдарчихсан. Тэр дээр одоо 21 жил амьдраад байгаа 2 хүн байж байгаа. Тэгээд тэр бүх нөгөө нэг зүрхний шилжүүлэлт суулгасан өвчнүүд маань одоо зүрх шилжүүлэлт суулгасан өвчнүүдийн клуб гэж юмыг байгуулад ингээ уулараа нөгөө нэг алхдаг гэнэ. We find the green curve is pediatric patients. After heart transplantation, they survive better because all excuse me. Because these are patients with diabetes, hypertension, high cholesterol, or other disease, so survive. Тэгээд нөгөө удаан хугацааны үнэлгийг нэгээд үзэхлээр одоо тэр ногооноор итгэсэн маань болохоор хүүхдүүд удаан нөхлөөр насанд хүрч байгаа. Тэгэхээр мэдээж хүүхдүүд трансплантац хийснийхаа дараагаар илүү удаан амьдарч байгаа. Яг л нөгөө насанд хүрсэн маань холестерол нэгтгэж, цааны диабет, тамхи татдаг, арх уудаг гэсэн иргэний өвчтэй гэсэн босод юунууд аягүй өндөртэй. One of these 3 men had heart transplantation 2 years before. Would you guess who had heart transplantation? Энэ гурван залуугийн одоо нэг нь бол 2 жилийн өмнө зүрхний трансплантацийн хаалгаа хийсэн байна. If you guess men in blue shot, raise your hand. Цэнхэр овц өмссөн байгаа зүрхний мэсэл хийсэн гэж бодож байгаа гараа өргөнө үү гэнэ. If you guess the winner is in red. Улаан овцтой трансплантац хийсэн бол гараа өргөнө. Thank you very much. Маш баярлалаа гэж. Your guess is wrong. Тэр хаавхны юу бол буруу байлаа. I appreciate your support. I will make effort. In the future, we have a heart transplantation winner vaccine because. Тэгэхээр хаавхны одоо дэмжлэгт маш их баярлалаа. Тэгээд ирээдүйд бол яг ингээд нөгөө зүрхний мэсэл хийлгүүсэн үеийн тэмцээнд явахыг би одоо бол зорилгоо болгож ажилланаа. Гэхдээ энэ тохиолдолд тэр одны шүүгч маань зүрх шилжүүлэлт суулгасан байна. In conclusion, Chairman, ladies and gentlemen, heart transplant is the best choice for end-stage cardiac failure in selected patients. Heterotopic heart transplantation increases the donor pool. The ECMO ventricular assist device and partition operation can be used to freeze the dying candidates to transplant. Гурван их толгойн дүгнэлт байна. Нэгдүгээр болохоор мэдээж яг зарим нэг өвчнүүдэд одоо үнэхээр ингээд нөгөө зүрхний булчин маань өвччихсэн. Терминалны үед гэж ярьж байгаа. Орсон тохиолдолд одоо зүрх шилжүүлэлт суулгах маань маш сайн сонголт болж чадж байна. Тэгээ хоёрдугаар нь одоо олон зүрхийг ингээд зэрэг шилжүүлэлт суулгах маань болохоор одоо ерөнхийдөө нөгөө нэг донорын хэмжээг бол бас нэлээд өргөж өгч байна. Гуравдугаар нь ECMO тэгээд зүүн ховцыг дэмжих төхөөрөмж энэ батиста хагалгаа зэрэг маань болохоор одоо яг нас урж байгаа өвчтүүдийг донор олох тэр хүртэх хугацаанд ингээд бас бүр болж чадж байна гэсэн юм бол Thank you.
very interesting presentation, Dr. Shu. Таны 3 хэлцэгдсэн презентацэнд асуулт хариулсан явагдъя. Хэрлээ асууж. Эмшгүй сард багш ингийн багш. Манайд ингээд нөгөө трансплантац хийж байх зүрхийн зүрхний трансплантац хэрэг хийгддэг вэ? Ер нь хийдгүү асуудаг. Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт нь сүүлийн үед чуулган харт нөгөө зүрхний анх дутагдaltaй хүмүүст электрокардио стимуляцтай кардиопластик хагалгаа гэж гадуур аягүйх яригддаг. Ялангуяа Японууд Оростой хамтраад Оросууд эдгээр сүүлийн үед хийдэг болсон гэдэг. Тэгээд энэ хагалгааг яг хийгддэг болоо хийвэл ер нь үр дүн нь хэрэг байдаг болоо гэсэн юм асуулт. Эхнийх нь болохоор юу? Зүгээр химик зүрхийг шийдвэрлэх суулгах тохиолдол байдаг. Яг хүнээс хүнд трансплантац хийхгүй яг химик зүрхнүүдийг суулгах тохиолдол хэрэгтэй байна. Yes, we did one total heart transplantation, but unfortunately, after 2 months, when the patient is going to discharge from hospital, gets shock embolization. Because in that case, we trust that the manufacturer never put the Kuma in, just put the aspirin. So next time if we do it, we'll give the aspirin. Because that artificial heart, total artificial heart, the valve is made of mechanic. So next time we have a chance to do it, we'll keep the Kuma in. За тэр дээр бол нэг тохиолдол байгаа. Гэхдээ тэр өвчтөн маань болохоор яг инглисээр гарахаас өмнө тархины цус харуулт өгчихсөн. Тэгээ энэ тохиолдолд бид нар болохоор нөгөө нэг үйлдвэрлэгч компанид бол нэлээд найдаад одоо яг нөгөө аспиринныхаа хэрэглээгээр ингээд хэрэглээд ингээд явсан. Гэтэл энэ маань болохоор тэр нөгөө тромб үүслээс бүрэн сэргийлж чадаагүй. Тийм учраас хэрвээ ирээдүйдээ бид нар энэ хиймэл зүйр шилжүүлэлт суулгахыг хийсэн тохиолдолд одоо нөгөө нэг бусад цуушин гэрүүлэх хэмжээнүүдээ бас авч явах гэж бодож байгаа. Хоёрдугаар нь болохоор электрокардио стимуляцтай миокардиопластик хагалгаа гэж хийдэг. Тэгээ нурууны нөгөө өвчтний нурууны шулуун булчингаас нь тодорхой тархиас орж зүүн хувлын гадна талаар нь одоо нөхөх тийм хаалгаануудыг ялангуяа Японд хийгддэг гэж ярьдаг юм байна. Гэхдээ энэ өөр бас кардио стимуляц цаанаасаа тавигддаг. Тэгээд 50 дөрөнд энэ хаалгаа хийгдэх юм болоо хийвэл ер нь хэр олон хүнсний үр дүн ямар байсан болоо. Well, that's a very good question. We give the animal experiment using a tosashi muscle, rip the heart, and stimulate the heart. And 1 year later, the biopsy showed that the myocyte became cardiomyocyte. But because we submit to the government to do it, and the government did not agree, so we don't do it. Later on, we find that the literature said that only the class 3 patient, New York Heart Association classification, class 3 patient will benefit from this procedure. But most patients in class 4, so we shifted to heart transplantation without doing this. But thank you for the questions. That means you very deep study about the heart failure. Энэ асуултыг тавьсан танд маш их баярлалаа. Яг тэгэхээр энэ хүү асуултыг тавьж байгаа маань одоо та зүрхний зүтгэлийн чиглэлээр бас нэлээд их юм уншиж судалсан нэг бол ихтгэж байна. Тэгээ бид хэдийн бодлохоор яг энэ хүү хаалгааг бол ер нь амьд дээр бол хийж үзсэн байгаа. Тэгээд
хийгээд одоо нурууны хүчинг аваад зүрхний яаж чад хийгээд жилийн дараагаар ингээд судлаад үзэхэд одоо тэр нөгөө нурууны булчингийн эс маань кадмиоцидисээр ингээд нөгөө нэг шилжиж хөрсөн байж байгаа. Тэгээ энийг бид нар бол нөгөө засгийн газар руугаа хийе гэсэн хүсэлтийг тавьсан боловч одоо манай засгийн газар зөвшөөрөг учраас бид нар энийг төлөв хийхгүй байгаа. Хоёрдугаар тэгэхээр тэр нөгөө Нью-Йоркийн англиар 3-дугаар класст байгаа хүчнүүдэд энэ хүү процедурыг бол зөвлөж байгаа. Гэтэл дийлэнх хүчнүүд маань эрэхтэй бол одоо яг 4-р ангиллалтаа орчихсон. Ингээд ирдэг учраас бид нар энийг хийхгүйгээр зүрх шилжүүлэн суулгах руугаа ордог байна. Thank you very much. Маш сонирхолтой лекц сонсч өгсөн профессортай маш их баярлалаа. Тэгээд асуулт асууя. Одоо энэ гетероцидыг одоо энэ хоёр зүрх залгаад байсан. Энийг одоо өөрөө урд нь хийгээсээ өмнө амьтан дээр туршиж үзчихсэн үү? Тэгээд туршиж үзэхдээ бол өөрөө ямар нэгэн энэ залгалтуудынхаа шинэ аргыг санаачилдаг байсан эсвэл өөр орны одоо эрдэмтдийн одоо энэ туршилтуудын тухай уншиж ирсэн үү? Оросд одоо энэ дэмэхүү гэж нэг алдартай энэ ийм туршилт нохоон дээр туршилт хийдэг ийм хүн байсан. Их том зохиол бичсэн. Тэр хүний одоо нохоон дээр хийсэн туршилтууд нь зарим нэг зургууд бас их санагдууллаа. За тэгээд Thank you. Good question. For the first orthotopic heart transplantation, I did 60 cases of animal experiments. For this topic, I don't do animal experiments because it's no time. The patient was dying, and we harvest a small heart. So I just put it. And this is originally done in 1974 by Dr. Christian Maran in South Africa. I read in the journal. I just follow his way to understand the first, the depth atrial anastomos. That's very tough. If there's some bleeding after you finish the operation, there's no way to check it. It's all behind. So meticulously suture the atria. It's very rare. Just more than 100,000 cases of sort of heart transplantation, or maybe just less than 1,000 cases of heart transplantation. In Asia, I think we did the most. And this is more tough. Most surgeons don't like it. First, there's 5 anastomosis sites. And as I said, if something happens to the patient, no way to check bleeding very hard. Second, you have to do the biopsy to take them for rejection pathological test check. The biopsy is very tough. You go to the native part, you have to twist to the heterotopic one. Make sure you biopsy the septum. You biopsy the blood vessel wall, ruptured. In another hospital in Taiwan, one patient died of this during biopsy. So maybe there's not so many. Most surgeons, transplantation surgeons don't like it. We did 8 cases. We have several hundred times to do the heterotopic biopsy. That's maybe the most in the Asia. In United States, I think in Houston, Texas Heart Institute do it, and maybe more than 40 cases. In others, not so many. 그들은 속옷 벗으시라. 또 닉도는 또 계시죠.
тийм туршлагын хамгаалалтууд амжилтаар маш ихээр хийж ирсэн. Нөгөө нэг хоёр зүрхийг шийдвэрлэн суулгах дээр бол ерөөсөн амжилтны туршлага бол хийж чадаагүй. Яагаад тэгэхээр тэнд бол цаг байгаагүй ерөөсөн ингээл хаалгаанд доорхно орох тэр шийдвэрүүд гараад явчихсан байсан. Тэгээ ер нь бол нэлээд хэдэн жилийн өмнө их олон жилийн өмнө тэр нөгөө өмнөд Африкт бол анх удаа яг энэ хоёр зүрхийг шийдвэрлэн суулгах хаалгаа хийгдээд тэгээд энэ талаар бичигдсэн байсан. Тэгэхээр энэ талаар би бол яг уншиж байгаа ерөөсөө тэр хүний хэрэглэсэн методикоор одоо ороод шууд энэ хаалгааг бол хийсэн байгаа. Тэгээд ер нь яг энэ хоёр донорын зүрхийг шилжүүлэн суулгах нэг хүн суулгах мэслэг бол нэг хийдэггүй яа олон газар хийх аюул дургүй байдаг. Яагаад тэгэхээр энэ маань одоо аюул хүнд процедурт ордог. Тэгээд нэгдүгээр бол доотлон 5 анаас хүмүүсийг бол хийх шаардлагатай болдог. Дээрээс нь хаа нэг тэгээд цус алдаад эхлэх юм бол энийг ерөөсөө ингэж олж идрүүлж тогтоох ерөөсөө ямар ч арга байдаггүй. Яагаад тэгэхээр бүгдээрээ ингэ нөгөө нэг бивийнхээ ороод халахлагчдаг учраас энэ ерөөсөө олддоггүй. Тийм учраас цус алдлаад бол энэ үстэй ерөнхийдөө бол нас ордог ийм хүндрэлтэй. Дээрээс нь болохоор энэ үед болохоор нөгөө яг энэ зүрх маань тухайн хүндэд хаахгүй гэдэг тэр биопсын шинжилгээг бол авдаг байгаа. Энэ үедээ бол яг тэр өөрийн зүрх рүү ингэж оруулж байгаа нөгөө нэг биопсиныхаа зүг ингэж эргүүлж уншихаар цаад нөгөө нэг донорын зүрх рүү оруулаад ингэж нэлээд хүнд процедураар бол нөгөө нэг биопсиг авдаг. Тэгээд энэ авах тохиолдолд бол одоо нөгөө нэг хүндийнүүдийг янз бүрийн байдлаар цоолох тэр хүндрэлүүд бол маш их гарч ирдэг. Тэгээд энэ цоолохоо үүссэн тохиолдолд дахиад нөгөө цусаа тогтоож чадахгүй ингээд эргээд өвчнөө маань асуурдаг ийм хэцүү тохиолдол байдаг. Тэгээд Тайваны нэг эмнэлэг дээр бол яг энэ биопси авч явах үед бол өвчнөө асуурсан энэ тохиолдол тохиолдчихсан. Тийм учраас ер нь бол зүрхний бэлтгэл бол яг энэ хоёр зүрх шилжүүлэн суулгах хаалгыг бол нэг хийхийг бол зорддоггүй. Дийлэх нь бол ерөөдөө одоо Азийн орнуудад хийчихсэн байждаг. Тэгээд ер нь Америкийн тэр Техасын их сургуульд бол бас яг энэ хоёр зүрх шилжүүлэн суулгахыг бол бас нэлээд хийж байгаа. Өөр бас газрууд ер нь их ховол хийдэг. Цэгийн жимчийн ихтгэл дээрээс санал хийдэг байж байна. Тэр ампутац бол их байгаа, судасны хахны хаваад ампутац их байна гэсэн. Үнэхээр сэтгэлөөр тоо хэлж юм л да. Анхааруулж хэлж юм цэгийн жимч. Тэгээд бас эрт оншилгоон дээр бол анхаарах хэрэгтэй гэж маш чухал мессежийг биднэрт бас анхааруулж байна. Энд дээр би нэг санал байна. Эрт оншилгоод ядаж одоо бид нэр ампутац болох тийм төвшөнд хүрэхээс өмнө хийж чадах бидний бид бүхний хийж чадах зүйл бол хамгийн түрүүнд одоо диабеттэй өвчтнүүдтэй дандаа одоо хөлийн үзэж хэвших хэрэгтэй байна. Хөлийн нэгдүгээр маш сайн үзлэг хийж тэ ямар нөхцөл байдалтай байна уу? Заримдаа эргэлзээтэй тохиолдолд лабораторид хэрдэр байна. Эргэлзээтэй тохиолдолд зургийг аваад эмэн кардио дээр тавьсан ч одоо болохгүй байхгүй шүү дээ. Бусдаас биеийнээс авсан юм. Тэгэхээр энэ ампутац хийгдээд байгаас бид нэр урьдчилан сэргийл энийг бууруулах арга бол нэгдүгээр бидний л хийх эрт үзлэг хийх. Хоёрдугаар нь дээрээс ялангуяа диабеттэй тэгээд атеросклерозтэй хүмүүс хөлийн даалтыг байнга үзэж хэвших хэрэгтэй. Тэгээд бид нэр одоо өвчтөнтэй хамгийн түрүүнд болж байгаа бид нар одоо хөлийн даалтыг хэмжихгүй энэ хүн чинь явсаар байгаа сүйд нь судасны асуудалтай сүйд нь манай систем гартай ийм өндөр үүсэж байгаа байх үүсэж байна. Өөрийнх нь асуудал амжилттай байдаг. Тэгээд төслийн хүрээнд бол бид нар миний таавар хандаж хийж байгаа саналаа зүгээр төслийн хүрээнд бас бид нар юм бас бодож байгаа зүйл байгаа. Тэгэхээр ямар ч гэсэн шинээр орж байгаа аймгийн дүүргийн эмчнэрийн хувьд бас их олон сонголтууд байгаа учраас судасны хогийн сургалтыг төлөвлөх гэж хэлж чадахгүй. Ямар ч гэсэн хуучин 8 аймгийн эмчнэр тэгээд шаардлагатай төвийн эмчнэр мөн Ханбатарт байгаа гэсэн хүмүүс бид судасны хогийн сургалт явуулах юм санаж байгаа. Энэ төлөвлөж байгаа. За, илтгэгч нартай баярлалаа. Асуулт хариулт тавьсан хүмүүстээ баярлалаа.
Доктор шүү. Шархинтэй доктороос нэг юм асууя. To Dr. Sharpate, I have a question for you. За, сайн хэлбэл баярлалаа. Чи орчуулаад хэлээд өгөрэй нэ. Мөнгө. Тэгэхээр юм байна. Та юуны хагалгааны үр дүнгийн талаар их сайхан юу сургамжтай сайхан ярьжээ. Тэгээ нөхцөлийн талаар жаахан нэг тодорхой ярьсангүй. Гэхдээ нөхцөлийн талаар би нэг л зүйл асууя. Монголтойгоо холбоотой. Тэгээ бид нар чинь та сонссон байх цусны зохиомжтой хэрэгэлтэй хагалгааны дараах нас баралт 4.5% байгаа. Энэ бол одоо бусад өндөр хөгжилтэй орнуудтай харьцуулахад бол өндөр байна. Тэгээд хагалгааны зүрхний дебич одоо янз янзын хүн хагалгааны дараа хүн хүндэрдэг. Хүндрэхээр зэрэг одоо үнэхээр бид нар хүчин мөхсдөг. Хүний хавсаар байгаад алддаг. Тэгээ энэ бол бас нөхцлөөс их хамаардаг. Тухайлбал одоо интраортны баллон памп байна. Интраорт баллон памп сая ирсэн ЭКМО байна. Аль нь байхгүй. Яг бөөрийн дутагталд орлоо гэж бөөрийн диализ бид нар оруулах боломжтой. Тэгэхээр Монголын нөхцөлд одоо тэр маш өндөр үнэтэй ЭКМО интраортны баллон памп гэж чинь одоо бас өндөр үнэтэй. Тэрнийг хэрэглэх одоо нөхцөл нь та бүрдээгүй байна гэж үзэж байна уу? Одоо тэрнийг бид нар хэрэглэх ёстой юу? Зөвхөн уучлаарай зүгээр. Ийм юм асуу. Тэгэхээр нөхцлөөс хамаарч одоо хагалгааны үр дүн маш их хамаарна. Тэрний дэрэгдүүр одоо монитор энэ ямарч хийж бүгдээрээ санхүүтэй холбоотой асуу гардаг та. Thank you for the question. Thank you, Mr. Sekenjo. I would say intra-aortic balloon pumping is nowadays very discussed in the cardiology domain about its real utility or usefulness. It has been a lot discussed in the recent years in the cardiology domain. Okay. I would propose to you to first, at the moment here in Mongolia, it is the same as in our country. The better selection of good, non-high-risk patients first. Second, as I told you in the presentation, good intraoperative techniques, good protection, good repair technique, control through transencephalic echo systematically, and maybe if there is a problem, you can extend the circulation time, and you will in EICU we can control the patient. I think in cardiac surgical domain today, it's better to prevent the use of those equipments like ECMO or intraoperative balloon by selection, by perfect realization, and by control during the operation. This is my message today. I don't say that it's never, but I would say so few wie möglich in German, as few as possible. Okay? Thank you very much. Ерөнхийдөө бол яг нэг кардиологийн салбар дээр одоо зөв судлалын салбар дээр одоо энэ интраортик баллон памп гэх мэт зүйлс сүүлийн нэлээд хэрэгж байгаа, нэлээд хэрэглэгдэж байгаа. Тэгээд яг өнөөдөр яг миний мессежний гол нэг утга маань юу байсан бэ гэхээр ерөнхийдөө бол яг нэг өвчнүүдээ маш сайн зөв сонгоод өндөр эрсдэл харьцангуй багтай юм өвчнүүдээ сонгоод хагалгааныхаа явцад нэг түрүүний ярьсан 3 хяналтын асуудлууд байгаа.
зүрхний агуулсан хамгаалах гэх мэт энэ болгоноор маш сайн хийгээд тэгээд бүр яг толгой дараалсан одоо нөгөө нэг зүрхний улаан эхографийн хяналтайгаар одоо мессежруудаа хийгээд үнэхээр энэ нөгөө нэг хаалганыхаа процедурыг бол бүр нөгөө нэг төгс сайн хэмжээнд хийгээд гэх мэтлэнгээр эдгээр бүх зүйлсүүдийг ингээд маш сайн хийх замаар одоо энэ альфа эко скол инжаудыг болон памп хэрэглэхүйсийн төвшөнд оролцсон нь одоо нөгөө хүний хүндрүүлэхээс ингээд уурсан сэргийлэхийг бол санал болгож байна. Энэ чинь мэдээж одоо яг нөгөө нэг бүх багийн үйл ажиллагаа тэгээд яг нөгөө түрүүний ярьжсэн одоо ихлэхэд туссан бүхнүүд бол заашгүй хэрэгжих ёстой. In response to Center Dr. the questions, I think the most important is to prevent. Of course, men prevent is control the diabetes, hypertension, and high cholesterol. But most, and I would ask a question of you. Do you have medical record on admission for a patient of the those aspects arteries record the child? In my country, if you don't have that, you cannot pass. You always have the pulsation of the dorsal arteries or positive palpation. At the admission, with the own pulsation, is something wrong with the artery. Just go to angio to arterial bypass. I think your cardiovascular surgeon is no problem to do it. Every case, you have to own admission and make record with the pulse is positive or negative. If negative, you have to look for it. If there's something wrong, the skin tends to bluish, calm to amputation. So I advise your cardiovascular center to make it. Ask every doctor to record the peripheral arterial pulsation on the chart. In Taiwan, if you do not do this, this chart will not pass. You will return to the doctor. Do it. Otherwise, quit your job in my hospital. Тэгээд нөгөө өнгөжмийн эвчийн өвчнөөс санал дээр бас нэмээд санал байна. Мэдээж энэ өвчнүүдэд одоо сахарын хэмжээг сайн хянах хэрэгтэй, холестеролоо сайн хянах хэрэгтэй, даралтаа маш сайн хянах хэрэгтэй. Дээрээс нэмээд яг Тайванд болохоор одоо зүрх судасны чиглэлээр эмнэлэг хийсэн хүн болгон дээр энэ нөгөө нэг захын судасны пульсийг тэмдэрдэг. Одоо нөгөө дасааш нэг хөлийн судасны болцонгодоо одоо тэмдэж тэмцээ пульсат сайн мань үгүй байна гэдгийг бол толгой дараа тэмдэглүүлдэг. Тэрээр тэмцээ пульсат нь бол болох юм бол ангиографид орох тэгээд тэр судасаа шалгах гэсэн дараагийн процедурууд руу ордог. Тэгээд энэ нь Тайванд дээр энэ болохоор яг зүрх судасны чиглэлийн бүх стор дээр яг тэмдэглэсэн байх хэрэгтэй байдаг. Тэрээр эмч үзээгүй болох юм бол стор нөгөө шалгалтаасаа болц ирээд тухайн одоо үсгээ хий. Арай үсгүйгээд эсрэгүүл жоод манай эдгээр гарнаа гэсэн юм хийж сануултай ажилладаг гэнэ. Тэгэхээр хүн болгон дээр ерөөсө толгой дараа тэр захын судасны пульсацийг шалгаж үзэж байгаа хэрэгтэй. Тэндээр ямар нэг өөрчлөлт авах юм бол судасаа шалгах дараагийн алхам руу орох шаардлагатай. За ингээд цаг хоцорж байгаа учраас асуулт хариултаа өндөрлөе. Сонирхсан зүйлээ засварлагаар холбогдож болно. За манай зүрхний мэрэгжлийн цугсан өгөөчтэй сайхан хурал явагдаж байгаа баяртай байна. За дараагийн илтгэгч Страсбургийн их сургуулийн профессор Леви Франсуа. Зүрхний мэс заслын өмнөх бэлтгэл өвчтний үнэлгээ.
Thank you for the invitations. I am Dr. Levi. I came from Strasbourg, the University Hospital. In my department, we perform per year around 1,200 bypass, including 150 cardiac pediatric surgery. So I try to speak about to evaluate the patient in pre-operative period. Хадагтай холбоо үздэг маш тандра. Би болохоор Страсбургийн одоо их сургуулийн эмнэлгээс ирсэн. Тэгээд өдрийн мэдлэг хүн байгаа. Манай эмнэлгэр бол жилдээ ойролцоогоор 1200 гаруй яг нэг сус тойрол харгалгаа орж идэг. Тэрнээс бол 100-аад болохоор хүүхдийн чиглэлээр бас хийгдэж байдаг. Тэгээд би бол гаргалгааны өмнөх одоо өвчтний үнэлгээний талаар та бүхэнд нэг уншиж байна. The prime goal of preoperative evaluation and therapy for cardiac surgical procedure are to quantify and reduce the patient risk during surgery and post-operative period, and to inform the patient and obtain his approval. Тэгэхээр ер нь харгалгааны өмнөх одоо өвчтний үнэлгээний гол зорилгууд нь бол дараах бол үнэлэхээр одоо тухайн өвчтний харгалгааны үе бол харгалгааны дараах тэр нэг хүндрэлийг бол тооны хувьд илэрхийлэх багасгах тэгээ хоёрдугаар нь болохоор тухайн өвчтөнд хангалттай хэмжээний мэдээллийг өгөөд тэгээд тухайн өвчтөөс зөвшөөрөл авах юм асуудал байна. Why it is very important to evaluate the patient before? For the patient himself, for no change for the operating day, and to have as soon as possible short stay in ICU. In my hospital, when we wait for a patient in operating room for one operating room, by minutes the cost is €11. Тэгэхээр энэгүй харгалгааны өмнөх одоо үнэлгээ маш сайн байх нь гол асуудлууд нь болохоор мэдээж тухайн өвчтнийхээ гарцуулах бүх эрсдлүүдийг бол нэлээд бууруулна. Дээрээс нь харгалгааны төлөвлөгдсөн өдрийг бол айлтгаар өөрчлөхгүй байх. Дээрээс нь эмнэлгээс болохоор айлтгаар эрт гарах гэсэн ийм асуудал байгаа. Одоо жишээлбэл манай эмнэлгээр харгалгааны өрөөг 1 минут ашиглахад энэ нь болохоор 1 минутад €11 одоо төлбөр бууж идэг. How to evaluate? We have to know the mortality, the normal mortality we observe in each procedure. Тэгэхээр манайхан төр зөвлөмж юм байна. Айгуу сугатаа бол өвчнүүдийнхаа нөгөө нэг харгалгааны өмнөх одоо үнэлгээ хийхин тулд ерөнхий нөгөө нэг насвалтын тэр нөгөө процентуудыг одоо харгалгааны чиглэл болгоноор баригдмаар гадарлаж явах хэрэгтэй байдаг. For cabbage, mortality rise to 0.5 to 3%. In emergency, it's more, 6 to 8, and with unstable angina is around 4 to 20%. Тэгээд насвалтад одоо энэ цус тойруулан залах харгалгааны хувьд бол ойролцоогоор 0.5-аас 3% байдаг. Яалтад бол хийж байгаа тохиолдолд энэ маань бол 6-аас 8% хүртэл ихсдэг. Докторгүй байгаа яг стенокардитай эдгээр өвчтөн бол 4-өөс 20% хүртэл насвалтын эрсдэлтэй. When we do aortic valve replacement, mortality is around 2%. Mitral valve replacement around 3 to 8%, and mitral valve repair is more less 1 to 4%. Тэгээд аортын хавхлагын солих хөдөлгөөр энэ маань 2%-тай, материал хавхлагаас 3-аас 8%-тай, харин материал хавхлагыг засах харгалгааны үед бол ойролцоогоор 1-ээс 4%-тай байдаг. Age is a factor of mortality. Age has been found to be a significant risk factor. Above 70 years, mortality rate is 7%. Patients between, like in my country, between 80 and 90 years of age had higher to 12%. High incidence of Y, diabetes, left ventricular dysfunction, respiratory failure, blood usage, blood transfusion, and long stay in ICU. Тэгээд нас болтой юм аа нэлээд өндөр эрсдлийг үүсгэдэг юм маань надаас дээш настай тохиолдолд 7%-тай 80-аас 90 наснд бол 12% хүртэл ихсдэг явдал эдний орд бол маш өндөр настай болоод их байдаг. Энэ яг үгээр диабеттэй, зүүн онцлогтой, артериалтай,
тус нэлээд хэрэглэх шаардлага гардаг, цэхний дараа цэхэнд нэлээд удаан шаардлага гардаг гэх мэтлэнгээр эдгээр улсуудын насварлууд нэлээд өндөр байдаг. What age is increased because in my country in Europe we have a good control of lipids, blood pressure, and percutaneous PCI intervention with drug-related stents before surgery. Тэгээ яагаад одоо энэ их удаан наслаад байна вэ гэж. Энэ дээр болохоор одоо липидүүдийг одоо холестеролоос солилцогдсон. Тэднээс өөр нэлээд сайн хянч чаддаг, даалтаа өөр нэлээд сайн хянч чаддаг. Дээрээс нь одоо нэг хаалганы өмнөд энэ нэг имтэй стенд дээр байршуулах замаар тэр сонголтоор процедуруудыг нэлээд хийгддэг. When we have renal insufficiency, when we see we have a creatinine above 200, mortality rate around 8%. When we do a redux, mortality is multiplied by 2. When we have a diabetes, mortality is multiplied by 1.5. And for female, the mortality is more, around 2, multiplied by 2. Neurologic complication rise also with the age. With above 75, we have a mortality around 8% and neurologic complication around 9%. Тэгээ энэ дээр бол хаалганы насварлуудын эрсдлүүдийг яриад байгаа. Бөөрийн дутагдлал бол эрсдлийг бол нэлээд хэсгэж өгдөг. Жишээлх юм бол креатинин 200-аас дээш 8% тахад 400-аас дээш бол 20% гэх мэтлэнгээр сахарны диабеттэй охин бол 1.5 дахин хэсгэж өгдөг. Хүүсээ үед муу адилхан 2 дахин урдл ихсэх магадлалтай. Дээрэс нь мэдрэлийн гаралтай одоо хүндрэлүүд үүсэх магадлал бас өндөр байдаг. Жишээлх юм бол 75-аас дээш байгаад насвал 8%-тай байгаад хэрвээ мэдрэлийн гаралтай хүндрэл гарах магадлал нь 9%-тай гэж нэгээр явдаг. Functional status is very important before surgery. When we do no cardiac surgery, when the patient cannot climb 2 stairs, it's a very good predictive value of 82% for post-operative pulmonary and cardiac complications in major non-cardiac surgery. But we can see also in cardiac surgery. It's very important to ask to the patient if he has some motility, if you climb upstairs, if you walk around the house. It's very important to ask to him this. Энэ дээр бол өвчтнийг одоо жишээлх юм бол зүрхийн хаалганы биш үү, зүрхнээс бусад хаалганы үед жишээлбэл өвчтөн ийм хоёр багц шатгад нэг давхар дээшээ гарч чадахгүй байгаа тохиолдолд одоо хаалганы дараа уушны талаас зүрхний талаас хүндрэл өгөх магадлал 82% хүртэл ихсэж ирдэг. Тэгэхээр энэ маань болохоор мөн зүрхний мэслэлтэй үед ч гэсэн одоо ашиглагдаж болох юм үзүүлэлт болж ирж байгаа. Тэгэхээр хэрэг өвчтөн босож явах шалтгаалтай тохиолдолд энэ Surgical problem and procedure. Complexity of surgical procedure may be the most important predictor of perioperative morbidity. Combined valve replacement and myocardial revascularization and also mortality, high mortality, around 7 to 10%. Double valve replacement mortality is around 20%, and mitral valve replacement in emergency post-infarctus is around 41%. Тэгэхээр хаалганы нөгөө төрлөд манаас нөгөө хүндрэлээ үүсгэх магадлалаас нэлээд тодорхойж эхэлдэг. Жишээлх юм бол хавхлагаас болсон, дээрэс нь бол энэ нөгөө миокардийнхаа одоо суулцалах мэслэлээр хавсаж хийж байгаа тохиолдолд насвал 7-оос 10% хүртэл хоёр хавхлаас холж байгаа тохиолдолд насвал 20% хүртэл Сонгоёо шигдээсийн дараагаар одоо материалын хавхлыг солих харгалгааг яалтаж урмаар хийж байгаа тохиолдолд насвал бүр 40% хүртэл байдаг. Risk factor react to the procedure. 3 factors: emergency, the procedure itself, and review. When we have myocardial revascularization in emergency for unstable angina or myocardial infection within 48 hours of failure of PCI, mortality is around 8 to 12%.
high risk of myocardial infarction and low cardiac output in post-operative period. Valve replacement for prosthetic dysfunction like thrombosis or endocarditis in emergency or aortic dissection, the mortality is around 3 to 24% in function of the team. За тэгээд энэ дээр бас нэг нэлээд эрс хүчин зүйлсүүдийн талаар ярьж байна. Үндсэн 3 гол хүчин зүйл бас дурдж болно. Яалтаа хангай юу бүү юу. Тэгээд тэр процедурын өөрөө яг ямар процедур хийж байгаа билээ гэдэг нь тэгээд давтан одоо нөгөө хаалганд орж байгаа тохиолдол гэж орж ирж байгаа. Тэгээд энэ дээр жишээлх юм бол 48 цагийн дотор одоо яалтах вэ гэдэг 48 цагийн дотор нестабилний стенокардиум инфаркт үед одоо хаалгаа яалтаар орж байгаа насвал 8-аас 12% ихсжирдэг. Тэгээд дээрэс нь одоо хаалганы дараагаар одоо зүрхний дутагдал үүсэх зүрхний шигдээс үүсэх эрсдэл бол бас маш өндөртэй тооцогддог. Дээрэс нь одоо нөгөө процессын үйл ажиллагааны алдагдaltaй, эндокардиттай, эсвэл аортын диссектэй зөвхөлд одоо хамтлах болох гэхэд 3-аас 24% насвал эрсдэлтэй. Risk factor due to the bypass? Perhaps not. In this study, you say the incidence of initial major adverse cardiac events follow-up after CABG versus PCI. You know that the major adverse cardiac events are less in the CABG than in PCI. Тэгээд энэ дээр болохоор одоо яг эдгээр бүх эрсдэл хүчин зүйлсүүд маань одоо нөгөө bypass арга хийх тоонд одоо буурч муудад нөлөөж ийн үгүй гэсэн судалгаа байгаа. Тэгэхээр энэ дээр нэг тэгж буурч байгаа нөлөөж байгаа гэсэн зүйл бол харагдахгүй байгаа. Тэгээд энэ дээр бол одоо bypass хаалгаа хийгдсэн, PCI хаалгаа хийгдсэн хоёрыг ингээд хооронд нь харьцуулаад үзэхэд одоо тэр зүрхний талаас нэлээд хүндэл гарч байгаа нь одоо CABG хаалгааны 29%-тай, PCI дараагаар 41%-тай энэ маань статистикээр үнэн магадлалтай байна. And you can see in this graph the mortality between CABG and PCI. For CABG, the mortality is more or less. It's in the long and medium term. Тэгээд яг энэ CABG болон PCI хоёрыг хооронд нь харьцуулаад үзэхлээр одоо нөгөө удаан хугацааны дараах хяналтын үед болохоор мэдээж CABG хаалганы үед одоо тэр хүндрэлүүд насвалтууд гарах магадлал арай бага байгаа. Яг PCI-тай харьцуулбал. PCI гэсэн нэг асуудал байж байгаа. You can explain this because in my country, a patient has a lot of procedure of PCI, have a lot of complications, infections, thrombosis of artery-femoral or radial-femoral, pulmonary infection, and a lot of procedure. So this study show that the survival of the patient is better with CABG. Тэгэхээр энэ судалгааны үр дүн маань бас одоо яг манай орны хувьд одоо энэ нөгөө PCI хийх тохиолдол маш өндөр байдаг. Тэгээд энэний дараагаар одоо үүсэх одоо нөгөө феморальны артерийн, радиальны артерийн тэр нөгөө хаддурууд, бүгдөрөл, тромбын хүндрэлүүд гэх мэт эдгээр хүндрэлүүдийн тохиолдол муу адил нэлээд өндөр байдаг. Тийм учраас одоо яг сонгогдсон хүмүүсээр энэ CABG хаалгаа хийх нь одоо яг үр дүнгийн хувьд нэлээд сайн байдаг. But for me, if I have a coronary disease, I think that you prefer in first time the PCI. Тэгээд мэдээж миний бодлоор одоо яг үнэхээр яаж таавал шигдээснээр болоод ирж байгаа тохиолдолд PCI ашиглах нэг байна. For the preventive evaluation and risk evaluation, we have to evaluate the ventricular function. How to evaluate ventricular function? By echocardiography, stress echocardiography, coronography, scintigraphy, and show you magnetic resonance imaging. Тэгээд хаалганы өмнөд яг эрсдлүүдийг тооцохдоо нөгөө миокардийнхаа үйл ажиллагаанд үнэлгээ өгөх шаардлагатай. Энийг бодлоор эхогоор ачаалттай эхокардиографигаар эсвэл нөгөө коронарографигаар, стентографи, магнитоresonance томографиар. For the left ventricular function, it's a major risk factor. You can see when you have left ventricular function around
20 or 40%, the mortality rise to 4%, and it's less of 20%. Mortality is around 8%. Тэгэхээр энэ нөө 100% үйл ажиллагааны үзүүлэлтээс харахад одоо ийг маань 20-40% байгаа тохиолдолд асуухыг 20-оос бага руу ороод ирэхэд одоо 8% хүртэл ингээд ирс ихсэн явдаг байна. Right ventricular fraction is a more difficult evaluation because I show you because right ventricle has a pear-shaped appearance. It's difficult to evaluate by echocardiography. So, first time we evaluated right ventricle function by echocardiography, by right ventricle global longitudinal strain, by using speckle tracking analysis, right ventricle fractional area change, and tricuspid annular plane systolic excursion like the TAPS, and area. За тэгээд яг энэ нөгөө баруун хөвдийн үйл ажиллагааг үнэлэхэд тийм хүндрэлтэй яагаад гэвэл энэ маань яг нөгөө лир хэлбэртэй байдаг учраас яг нөгөө эхокардиографигаар үнэлгээ өгдөг нэлээд хүндрэлтэй. Тэгээд түрүүний дурдсан нөгөө гурван аргачлалыг ерөнхийд нь ашиглаж байгаа тэр нөгөө spectral tracking үйлчлэгээр тэгээд сүүлд нь мөн тэр нөгөө IRN гэсэн зүйлийг хэлж байгаа. You can see on this video the right ventricular shaft does not allow use of a geometrical model such like the left ventricle. Тэгэхээр энэ хүү зургаас та бүхэн хараад одоо яг баруун хөвдлийг үнэлэх нь одоо энэ нөгөө зүүн хөвдлийг үнэлэх одоо тэр арслыг хэрэглэх боломжийг олгохгүй гэдгийг одоо харсан. In this study, you studied 250 patients by right ventricle global longitudinal strain, speckle tracking, right ventricle function area change, and TAPS. Тэгэхээр энэ 250 өвчтөн дээр одоо яг түрүүний дурдсан тэр нөгөө үзүүлэлтүүдээр баруун хөвдийнхөө үйл ажиллагааг үнэлсэн байна. That study shows that the strain is a sensitive marker of right ventricular dysfunction and correlate with the post-operative mortality. You need to evaluate right ventricular function before cardiac surgery. Now. Тэгэхээр та бүхэн бол одооноос эхлээд яг зүрхний мэслийн хаалганд орж байгаа өвчтөнд бол зүрхнийхээ баруун талын үйл ажиллагааг зайлшгүй үнэлэх шаардлагатай болж эхэлж байгаа. Яг тэгэхээр энэ маань одоо хаалганы болон хаалганы дараах үеийн одоо нас оролцоогоо шууд хамааралтай үзүүлэлт багтагдсан байна. You can like to evaluate by resonance right ventricular fractional area change. You can see. Тэгэхээр энэ нөгөө энэ fractional тэр талбайгаар одоо нөгөө баруун хөвдлийнхөө үнэлгийг хийж байгаа жишээг бол харуулсан байна. Some example, a normal right ventricular function on the first video. Эхний видеонд болохоор одоо баруун хөвдлийн төвийн үйл ажиллагаа маань харагдаж байна. You can see on the second pulmonary hypertension with abnormal motion pattern of the ventricular septum with a typical curvature in the left ventricle. And the third, you can see a pericardial constriction. Тэгэхээр хоёрдугаар дээр болохоор одоо нөгөө баруун хөвдлийн үйл ажиллагаа маань нэлээд хэрэгжчихсэн. Тэгээд нөгөө яг таслах засгийн одоо ашиглалтууд нэлээд алдагдчихсан дээр байгаа тохиолдлыг харж байгаа. Нөгөө гурав дахь дээр болохоор одоо яг перикардийн нөгөө хөдөлгөөний ингээд нөгөө байцаалтсан алдагдсан байдалтай ийм тохиолдол байна. We do normally in my hospital this evaluation because we have a lot of very old patients with pulmonary hypertension, and we have sometimes, but often too, renal insufficiency in post-operative period due at very high pressure in the right ventricle. Тэгэхээр яг манай орчноос энэ хүү үнэлгээг маш их хийгдэг яг л нэлээд насаагчсан. Уушны атер гарт нэлээд өндөрчсөн тийм өвчнүүд бол маш олонтой байдаг учраас бид нар энэ үнэлгээг бол нэлээд хийдгээ тэгээд муу ажиллаа. Одоо яг хаалганы дараагаар одоо тэр баруун талын даалгыг өндөр байснаас хамааралтайгаар тэгээд одоо бөөнөрт үүсэх юм хүндрэлүүдээс гарч идэг.
Another type of evaluation is coagulopathy. Very important. No, bleeding history. It's very important to ask to the patient if he has a bleeding history. The personal or family history is the best indicator of an underlying defect. Small bruises, petechia, epistaxis, and good gastrointestinal bleeding are common in the case of platelet disorder. Large bruises, hematoma, hematosis, hematuria are common in case in defect of the intrinsic or extrinsic coagulation pathway. За тэгээд энэ нөгөө коагулопатий бол бас нэлээд эрсдэл зүйл болж эхэлдэг. Тэгээд ер нь бол нөгөө нэг тэр өмнө одоо тусаацсан тиймэрхүү анамнез байна уу юу а дээрээс нь гэр бүлийн гишүүдэд одоо янз бүрийн нөгөө нэг тустай холбоотой өөрчлөлт байсан уу юу. Дээрээс нь одоо энэ баг зэргийн бохирдлууд тэгээд энэ нэг цусахыг уурлууд хамраа цус мод хотод гэсэн замаас цусгойд гэдэг тохиолдолд яг энэ тромбоцитийн өөрчлөлт байх магадлал өндөртэй байдгийн хажуугаар том хэмжээний нөгөө хөрөлтэй гематомтой тэгээд гематурийн дээр ирж байгаа энэ тохиолдолд одоо яг энэ нөгөө нэг цус бүлэглэлтийн дотоод улаан газар замуудад ямар нэгэн алдаа гарсан магадлал өндөртэй байдаг. Anticoagulation and antidouleutic drug, most operative bleeding disorders are drug-inducing. Warfarin, new oral anticoagulant, alternative vitamin K inhibitors like dabigatran and rivaroxaban. Тэгээд нэлээд олон тооны одоо нөгөө хаалгааны үеийн цус хадгалах хөндлөлүүд маань бас эмнэлтэй холбоотой байгаа. Жишээлбэл бол warfarin чинь сүүлийн үед гарч байгаа тэр нөгөө нэг олон тооны антикоагулянт иммун дээр чинь нөгөө витамин К-гийн ингибиторууд одоо тэр доор хоёр төрлийн иммун хэрэгцсэн байна. What's the use of my hospital to have management with warfarin? For example, we have a patient with a mechanic valve. We stop warfarin and we give systematically heparin. When we have a patient with atrial fibrillation, we have no TIA or no embolic systemic arterial accident. We stop warfarin without heparin. But if you have TIA or another accident, you give systematically heparin during the pre-operative period. Тэгээд нөгөө эмүүдийн ялангуяа warfarin хэрэглэн дээр бид нар яадаг вэ? Манай эмнэлгийн үйлчлэлээр одоо яг нөгөө хиймэл хавхлахлаа үүснэ хаалгаа орцоод тохиолдолд ер нь бол warfarin-ыг тосгоод heparin руу оруулдаг. Тосгорын мерцанитай тохиолдолд бусад ямар нэгэн тийм нөгөө бүтэн хүндрэлүүд дээр гараагүй байгаа тохиолдолд heparin шилжүүлэхгүйгээр ер нь бол энэ нөгөө warfarin-аар тосгож байгаа. Харин тархиндаа нөгөө нэг ишими атак гэдэг нь өгчсэн энэ тиймэрхүү тохиолдолд хүмүүс болохоор ер нь бол heparin-ыг хэрэглээд явдаг. Preoperative management in emergency. Warfarin, you can give vitamin K, fresh frozen plasma, or prothrombin complex concentrate, and perhaps recombinant factor 7A, number 7. For dabigatran or rivaroxaban, you can give prothrombin complex concentrate around 25 to 50 units per kilo, or FEVA around 30 to 50 units per kilo. Энэ болохоор нэг яалтаа хаалгаа хийх шаардлагатай тохиолдолд одоо нэг warfarin экстрактор хийжсэн бол яах вэ гэдэг чинь. Энэ дээр одоо warfarin хийж бол витамин К, шинэ хөлдөөсөн C-н, prothrombin одоо энэ нэг концентрат тэгээд долоогийн А тэр факторын одоо нэг нийлэгж үүсэн хувилбар эзрийг өгч байгаа. Тэр доотлын шинэ төрлийн хоёр юм дээр бол тэр бусад эмүүдийг бол бас хэрэглэж байгаа. Antithrombotic and antiplatelet therapy. It's a big discussion now in my country. For aspirin, no. Stop within 3 to 5 days before surgery, except with unstable angina, off-pump coronary artery bypass, and patient with stent. For patient with clopidogrel tracheal, stop within 5 to 7 days before surgery, except if you have bare-metal stent, you can be stopped only after 6 weeks, and for drug-electing stent, only after 12 months.
and for glycoprotein 2B2 and 3A should be stopped 40 hours pre-operatively. Is possible. Anti-thrombotic эмчилгээний хувьд болохоор нэлээд антиагрегат эмчилгээний хувьд нэлээд хүндрэлтэй байдаг. Аспирины хувьд болохоор ер нь бол хаалганаас 3-5 хоногийн өмнө зогсоох заалттай. Гэхдээ нестабилний стенокардитай, өчтөн стенттэй. Тэгээд нөгөө off pump одоо нөгөө өчтөн судасны bypass хийж байгаа тохиолдолд бусад тохиолдолд одоо 3-5 хоногийн өмнө зогсоодог. Клопидогрел, празобрел зэргийг бол ер нь 5-7 хоногийн өмнө зогсоох заалттай. Гэхдээ одоо цэвэр металлтай тавиулсан тохиолдолд тавиулсаас хойш доор хаяад 6-7 хоног бол хэрэгсэн байх хэрэгтэй байдаг. Имтесттэй тавьсан тохиолдолд доор хаяад 12 сар хэрэглэгдсэн тохиолдолд одоо энэ клопидогрел, празобрел зэрэг бол зогсооно гэж байгаа. Тэр гликопротеин 2-ын B, 3-ын A гэдгийг болохоор хаалганаас өмнө 48 цагийн өмнө зогсоосон байх хэрэгтэй. Pulmonary design. Smoking history. Pulmonary complications are reduced for smoking session in as little 2 weeks and a long 6 months. Obstructive sleep apnea increase pulmonary complications such as hypercapnia, hypoxia, and pulmonary hypertension and right ventricular failure. Chronic obstructive pulmonary disease, preoperative therapy has been found to decrease post-operative morbidity. It's very important to give some drugs, some therapy for patients who have chronic obstructive pulmonary disease before the surgery. Уушны өвчнүүдийн хувьд бас яригдж байгаа. Тамхи татдаг хүн одоо жишээлбэл бол тамхиа хайсан тохиолдолд дор хаяад 2-7 хоногоос 6 сар хугацаанд одоо тамхи татлахгүйгээр байсан тохиолдолд уушны талаас гарах хүндрэлийг бол тодорхой хэмжээгээр ер нь бол бууруулах гэж үздэг. Тийм ч өвчнүүд бол тамхи татгаа болох хэрэгтэй. Энэ нөгөө sleep apnea гэж байдаг обструкцийн хэлбэрийн энэ маань болохоор бас адилхан энэ уушны талаас гарах хүндрэлүүдийн хэмжээг бол нэлээд нэмж өгдөг. Дээрээс нь энэ нөгөө архаг уушны бүлэлцэд өвчний үед одоо нөгөө өвчний үед тодорхой хэмжээний өөрчлөлтсөн эмчилгээг хийж байгаа хаалганд орох нь тэр нас урах хүндрэлийг бол ингээд бууруулдаг гэж үзсэн байна. Diabetes mellitus. Diabetes patients have a 30% high transient mortality due to cardiovascular or infection complications. Perioperatively, hyperglycemia contributes to increase ischemia reperfusion, reduce ischemic preconditioning with sevoflurane or destruan during anesthesia, and operative glucose control in the range between 140 and 180 milligrams per deciliter significantly reduce post-operative morbidity and mortality. It's very important to control glycemia in the peri-operative period. Энэ нэг чихрийн шижингийн талаар энэ диабет өвчнүүд болохоор хаалганы дараах 30 хоногийн дотор одоо янз бүрийн нэг халдвар үүсэх хүндрэл тэгээд зүрх судасны чиглэлээр нас барах хүндрэл болохоор ер нь 30% илүү байдаг. Бусад өвчнөдтэй харьцуулахад. Тэгээд дээрэс нь хаалганы явцын доторх одоо гипергликемийн байдал болохоор одоо яг нэг зүрхний буцангийн ишемийн байдал үүсэх гэх мэт ийм хөнөд нэлээд нөлөөлдөг. Тийм учраас хаалганы явцад цусныхаа глюкозын хэмжээг бол 140-180 мг децилитрийн хооронд ингээд байх нь хаалганы дараах насралт болсон өвчлөлийг одоо бүр нэлээд их бууруулж өгдөг гэж байна. Renal disease, we talk this last slide, I pass. Renal disease, carotid disease. Sometimes when we do cardiac surgery, we find carotid stenosis. What is necessary to do? 20% patients present for CABG have a coexisting carotid artery disease. Symptoms of transient ischemic attack or visual disturbance should be sought during the anesthetic consultation. Patients with carotid stenosis, the impact of the post-operative stroke increased to 6 to 12%.
impact of myocardial necrosis in perioperative period if carotid surgery is very low, around 1.6%. So carotid endarterectomy is beneficial before cardiac surgery. When benefits of carotid endarterectomy, when symptomatic TR, stroke, or visual disturbance, stenosis above 70%, or under 70%, but with we have an unstable plaque. More incidence of myocardial ischemic combined procedure versus separate surgery. And the mortality is less in separate surgery, 24 to 6 versus 1-2%. So it's very important to detect carotid stenosis and to prevent by carotid surgery before CABG. Тэгэхээр нөгөө каротидны судасны өвчлөлтүүдийн талаар ярьж байгаа. Тэгэхээр энэ маань болохоор муу адил нөгөө эрсдлийн нэлээд том хүчин зүйл болж чадж байгаа. Тэгэхээр зүрхний ханганд орж байгаа дээрээс нь каротидны өвчлөлтөд байгаа өвчнүүд бол нөгөө эрс хүчин зүйл маань 22 түүнээс дээш хуваар болоод эхэлдэг. Тэгээд ер нь бол ханганд орж байгаа өвчнүүдтэй энэ нөгөө нэг төрөлөөрийн ишемический атак гэж байна. Тэгээд дээрээс нь нөгөө нэг харааны янз бүрийн алдагдлууд гэдэг тохиолдолд одоо яг энэ каротидны судасуудыг бол нэлээд сайн шалгаж үзэх байгаа. Тэгэхээр яг ингээд нөгөө зөөвтэй тэгээд төрөлөөрийн ишемийн атактай өмнө нь болохоор нөгөө инсульт уулзсан харааны алдагдaltaй гэмээр ийм өвчнүүдээр стеносын хэмжээ алдаас биш, стеносын хэмжээ алдаас бага боловч одоо тийм докторгүй байгаа яашигтай тийм өвчнүүд бол энэхүү каротидны артерийн яашиг цэвэрлэх энэ ямиг уулзаж хэрэглэх нь одоо асуултын хүндрэлийг бол нэлээд ууруулж өгдөг байгаа. So we have to stop drug before surgery. For example, we have to stop angiotensin converting enzyme before 12 hours before CABG, or digoxin stop before the day of the surgery, and metformin has to stop and to have to give insulin in the preoperative day. Тэгээд нөгөө иммунитет талаар хаалганы өмнө ерөнхийдөө ангиотенсийн хормон ферментийн хоригдлыг бол хаалганаас доор 12 цагийн өмнө бол зогсоох шаардлагатай. Дээрээс нь дегоксиныг бол доор 24 цагийн өмнө зогсоох шаардлагатай. Дээрээс нь метформинийг бол хаалганаас өмнө зогсоогоод инсулин руу шилжүүлдэг. Why do you evaluate the risk factor? Because you have to give patient information. You have to do a stratification for research project, for quality assurance, comparison with published reference, scheduled research center, a defined category of low or medium of high-risk patient, a help to organize operative program. For example, in my hospital, we do the very high risk or very complicated procedure and only the Thursday or Friday. So we have all the weekend to stay the patient in ICU. And we don't program two very difficult patients the same day in the same operating room. Тэгэхээр ингэж нөгөө маш их хэмжээний эрсдлүүдийг үнэлэх нь ямар ач холбогдолтой байг. Нэгдүгээр бол мэдээж бид нар өвчтөнд бол түүний гэр бүлийн одоо тодорхой хэмжээний мэдээллүүдийг өгөх хэрэгтэй яг ямар хөө эрсдэлтэй ямар хөө арга болохгүй гэдэг. Дээрээс нь болохоор яг тэр нөгөө судалгааныхаа төслүүдэд зориулаад энэ бүх мэдээллүүдийг цуглуулах шаардлагатай байгаа. Дээрээс нь болохоор яг энэ нөгөө чанарын үйл ажиллагаа чанараа яг нөгөө хадгалж өгөхийн тулд яг нөгөө бүх процедурынхаа дагуу бүх юм хийсэн байх шаардлагатай. Дээрээс нь инфо мэдээллүүд бол ингээд нөгөө хэвдэж гарсан байгаа одоо үссэн. Одоо тэр нөгөө судалгааны ажлуудтай харьцуулж тохиомдоо үнэлгээ өгөх байгаа. Мөн дээрээс нь болохоор ерөнхийдөө энэ өвчнөөхөө ерөнхий байдлыг одоо үнэлж байгаа. Бага эсэлтэй, өндөр эсэлтэй, дунд эсэлтэй гэсэн ингээд тэгчгээр одоо яг аль хаалганы өрөөнд хязээ орох вэ гэдгийг шийддэг аваад. Тэгэхээр эдний ордогтор одоо жишээлбэл нэг өдөр нэг хаалганы өрөөнд хоёр маш хүнд хаалгаа гэдэг өндөр эсэлтэй хаалгааг орохоор ингэж нөгөө зохицуулдаггүй. Хүн хаалгаануудыг нөгөө болдог 2 өдөр юм уу 4 өдөр хийгээд амралтын одоо өдрүүдэд эднээс маань нөгөө нэг скан дөрөв тасгтаа бас ингэ хянагдах энэ боломжийг нэдэн үйл бодож байгаа төлөвлөдөг байна. And in fine, we define as a new horoscope 2 to define the risk factor of the patient with the surgeon
during a meeting at the end of the week, Friday in the afternoon. So we decide the program, the operating schedule with the surgeon, anesthesiologist, and the ICU. So we have a good time of operation. It's very beneficial for all the team, nurse, surgeons, cardiologists, and anesthesiologists, and doctor in ICU, and for all the team of the cardiac center. Тэгээд бид doktorin шин евро үнэлгээ экземийг бол гаргасан байгаа. Энэ маань болохоор үндсэндээ бол тухайн хүчний одоо хаалганы үеийн болон дараах эрсдлийг бол өмнөж гаргадаг юм юу байгаа. Тэгэхээр бид нэр 5 өдөр болгон одоо яг зүрх судасныхаа багаар энэ нь болохоор нэг асилтог инженер, скэний инженер, кардиологууд, кардиохирургууд гэх мэт бид нэр бөөнөрөө ингэ сууж байгаа. Хаалганд бол хүчний бүрдлийн үнэлгээгээ хийж одоо нэг эрсдлийн дагуу нөхцөлөд ингэж хоорондоо ярилцдаг. So thank you very much, Bayana, for your attention. In манай инфекционист. Thank you for nice benefit presentation, Dr. Bailey. Найдварханы тавчхан ярихыг бодъё. Нэлээд ядарч байгаа. Тэгэхээр энэ бол их чухал асуудал байна. Сая тат доктороос ноён таатас энэ талаар ярьсан шүү дээ. Тэр юуны үнэлгээний тухай. Одоо бидний хийж байгаа бүх эмчилгээ үйлчлэл зөвхөн нис насалж бүх үйлчлэгээ бол үнэлгээтэй байх хэрэгтэй. Үнэлгээгүй учраас санхүүжилттэй төлөвлөж чаддаггүй. Үнэлгээгүй учраас одоо асуудлаа дэвшүүлэхээр эрх үхээ байгууллагууд тавьж чаддаг. Тэрний даримтуулаад одоо ерөнхийд нь одоо нэг социализмын үеийн тэгштгэлийн системээр санхүүжүүлсэн. Тэрний эрсдэл одоо стресс нь хэмдэг очдгүйгээр зэрэг дандаа эмч нартаар очдог. Тийм болохоор энэ бол бас чухал асуудлын нэг гэж бодож байна. Бидний ажлын зорилго бол энэ зүрх судасны мэсгийн өндөр өртөгөхийн онцлог эмчилгээний шууд зардлыг тооцоод санхүүжилтийн асуудлыг хэрхэн шийдэх вэ гэдгийг асуудлыг дэвшүүлж тавьж байгаа. Энэ бол стент, коронарографи тийм ээ. Бусад бүх юмд бүгдээрэнд нь хамаатай асуудал. Тэгэхээр энэ зүрхний нээлттэй хаалгаа зөвхөн өнөө жилийн 2012 онд орсон зүрхний нээлттэй 156 хаалгаа. Тэр 156 хаалгаанд хэрэглэгдэж байгаа ороо хуваах материал нэг удаагийн хэрэгслийн шууд зардлын үнийг одоо нэг өвчтөнд зарцуулж байгаа зардлыг нь тооцсон байгаа. Тэгээд хоёрдугаарт нь бол тооцох зорилттой байсан. Хоёрдугаарт нь эрүүл мэндийн даатгалаас зүрхний нээлттэй хаалгаанд зарцуулж байгаа зардал. Тэгээд эмчлүүлэгчээс карманаас нь гарч байгаа зардлын хооронд нь харьцуулсан байна. Тэгээд гуравт нь бол зүрхний нээлттэй хаалгааны өртгийн хэмжээг өөрчилсөн байдлаар гаргаж цаашид энэ асуудлыг хэрхэн шийдэх вэ гэсэн ийм зорилт тавьж ажилласан юм аа. За юуг үндэс боловсон гэхээр зэрэг угаасаа та бүхэн мэдж байгаа эрүүл мэндийн даатгалын хуулиар нөгөө жишг үнээр нь тооцоод одоо гипертоны эндэргээд л өгдөг шүү дээ. Тэрнийг одоо үндэс боловсон даатгалаас санхүүжүүлж байгаа нэг өвчтөнд санхүүжүүлж байгаа өртгийн хэмжээ. За хоёрдугаарт нь энэ одоо хуулиуд байж байна. Энийг үндэслэсэн. Энэ юу гэхээр зэрэг одоо яамны хууль, сангийн яамны одоо дөрвөн заавар, гуравдугаар эмнэлгийн дотооддоо мөрдөж байгаа дөрвөн заавар, шинжилгээнүүдийн зөвхөн бичлэгийг ийм үнээр хийн, эхо ийм үнээр харна гэж бүх үнэлгээ тогтооцсон байгаа шүү. Тэр үнэлгээгээр л үнэлсэн байна. Тэгэхээр энэ бол бас өстой төгс юм биш. Яагаад гэхээр зэрэг энэ бол ерөнхий юм байгаа байхгүй юу? Яагаад гэвэл одоо бид нар хийж байгаа ажлаа үнэлж чадахгүй байгаа. Тэрний үнэлэх систем байхгүй, нэвтрээгүй. Тийм учраас одоо зүгээр одоо байгаа байдлаараа үнэлсэн шүү. Үнэлсэн хэрэг. Сая 156 тохиолдолд хэрэглэсэн энэ тарай ороох байх материалын нэг удаагийн хэрэгсэл юм. Тэгээд
Тэгээ энэнийг бол хоёр төрлийн зардлаар тооцож өгсөн. Нэгдүгээрт нь бол нөгөө эмнэлгээс өгж байгаа. Хагалгааны өмнө, хагалгааны дараа, хагалгааны үед хэрэглэсэн энэ тариа рох бол материал. Эмнэлэг хариуцж гаргаж байгаа зарим нэг одоо нэг удаагийн хэрэгсэл. Хоёр дахь нь болохоор зэрэг өвчтөн карманаасаа гаргаж байгаа. Одоо нэг удаагийн хэрэгслийн өндөр өртөгтэй төлбөрийн хэмжээг авч ирсэн байна. Тэгээд энд юу вэ? Зүрхний нээлттэй авгаанд хэрэгжиж байгаа нэг удаагийн хэрэгслийн өртөг гэхээр энэ артерийн буус нэг удаагийн аксигенатор даавхан зарим мэднэ шүү дээ. Аксигенатор сая 500, сая 400 мянган төгрөгийн үнэтэй аксигенатороо хөдөлж авч хаалгаанд ордог. Тийм л хавхалгай 4-өөс одоо $5,000 үнэтэй. Одоо Монголын зах зээлээр бол нэг хавхлаг суулгахад 5 сая төгрөг төлж байгаа их мэтлэн. Энэний зах зээлийн үнийг энэ одоо доор судалгаанд оруулсан байна. Энийг давтаад хэлсэн энэ саяын дээрх зардал дээр нэг өвчтөнд эрүүл мэндийн даатгалаас эмнэлгээс өгж байгаа зардлыг оруулсан. Эндээс та нар тодорхой харж байна. Хавхлаг хаалгаанд бол эрүүл мэндийн даатгалаас 64,000 төгрөг өгч байна. Төрөлхийн гажиг 245,000 төгрөг өгч байгаа. Эдгээр цуцны хаалгаанд бас 643,000 төгрөг өгч байгаа. Зүрхний хавцар ингээд тодорхой байгаа гэж байна. Одоо эсрэг тавьд 232-33,000 төгрөг даатгалаас өгдөг болтой. За их мэтлэн энэ бол бэлтгэл даатгалын юундаар байж байгаа зүйл шүү дээ. Нөгөө Британий батрын өвчний юу яг гэж. За энд ийм байгаа. Одоо энэ дээр тодорхой жишээнээр хэлье. 38 хүн хавхлаг суулгах хаалгаа хийхэд 643,000 төгрөг нэг хүнд өгч байна тийм үү? За нийт санхүүжилтд эрүүл мэндийн даатгалаас 24 сая төгрөг зарж байгаа надад 24 сая төгрөг эрүүл мэндийн даатгалаас одоо өгч байна. За тэгээд энд бол ямар ч юу байхгүй байгаа. Дифференциал байхгүй. Нэг хавхлаг суулгасан жижиг, хоёр хавхлаг суулгасан жижиг, гурван хавхлаг суулгасан жижиг нөгөө 243,000 төгрөг өгөх нь шүү дээ. 643,000 төгрөг. Төрөлхийн гажиг ялгаагүй. Энэ 106 хүн төрөлхийн гажиг нээлттэй аваад 26 сая төгрөг өгч байна. Эцэн цуцны хаалгаа бол нэг өвчтөнд нийтдээ 8 хаалгаанд 5 сая төгрөг өгч байгаа. За одоо энэ дээр бүх тодорхой харагдсан за хавхлаг суулгах хаалгаанд нэг эрүүл мэндийн даатгалаас 643 нийт санхүүжилт нь 24 сая. За яг бодит зардал бол өнөөдрийн бодит зардал бол 5 сая төгрөг зарж байгаа. Нэг хавхлаг суулгах хаалгаанд. Тэгээ нийт зардал нь бол 135 сая төгрөг. 27 хүн хавхлаг суулгах хаалгаа хийхэд 135 сая төгрөг, 540-136 сая төгрөг болж байна. Хоёр хавхлаг суулгахаар бол нэг өвчтөнд 7 сая, 8 сая төгрөг зарж байна. 87 сая төгрөг, 88 сая төгрөг хэрэгтэй болох нь шүү. Төрөлхийн гажиг ялгаагүй. Бодит зардал бол 1 сая 820,000 төгрөг. 106 хүн хаалгаа хийвэл одоо 192 сая төгрөг байж байгаа. Эцэн цуцны хаалгаа одоо 8 хүн хаалгаа хийгээд 16 сая төгрөгийн зардал гаргахаар байна шүү. За тэгэхээр даатгал юм байгаа байхгүй юу? Эрүүл мэндийн даатгалаас 156 өвчтөнд бол 56 сая төгрөгийн санхүүжилт хийсэн байна. Нэг эмчилүүлэгчд бол 430 төгрөг тийм үү 430 төгрөг өгч ш нэг эмчилүүлэгч. Тэгэхээр энэ бол нийт зардлын дөнгөж хэдэн хувийн санхүүжилт юм? 58.2% энэ яг антарктик байж болно. Эмнэлгийн бодит зардал бол нэг өвчтөнд бол 864,000 төгрөг зарж байгаа. Гэтэл эрүүл мэндийн даатгалаас 430 төгрөг зарж штэ. Хоёр дахин их зардлыг эмнэлэг зарж байна. Тэгээд эрүүл мэндийн даатгалаас нэг иргэн доносгож байгаа зардлыг доотл нь 2-3 дахин одоо энийг харахад 2-3 дахин нэмэх шаардлага байна гэсэн юу харагдаж байгаа биз? Энэ зөрөөгийн бичсэн байгаа.
За ингээд бүх зардлын одоо эмнэлгээс гарч яваа зардлын тооцоог үзэхээр зэрэг шинжилгээнд 22 сая төгрөг, хөдөлгөөн 720 мянган, ассигнатор 93 сая төгрөг, нэг удаагийн хэрэгсэл 2 сая төгрөг, ерөөсөө эмнэлгээс нээлттэй зөвхөн 156 мянган хавгаа 156 хавгаа хийхэд ердөө 134 сая төгрөгийн зардал гаргаж байгаа. Бодит зардал нь бол 450 сая төгрөг, хагас миллиард төгрөг болж байгаа. Саяхан хэлсэн байт юм. Одоо байвал зурх зардлын ингэж одоо тооцож үзсэн тийм. Байвал зурх зардлын тооцоод үзэхээр зэрэг эмийн зардал ариугүй бага болж байгаа. Дөнгөж 3.6%, шинжилгээнд дөнгөж 7.6%, өчигдөрөгч яг нэг удаагийн хэрэгсэл дөнгөж 5.5%, хамаг зардлын хаан хавж гэнэ, ийм хавтаг авч гэнэ 33.3%, ассигнатор 49%. Энэ харамсалтай нэгнийг санхүүжүүлэхгүй байгаа байхгүй. Иргэдийн карманаас гарч байгаа. Ийм одоо шудраг бус одоо юм байж болохгүй гэдгийг одоо таамаг бас хүргэж байгаа. Энэний өмнө нь бас юугаар ирсэн, тэрлэг нийтлүүлсэн, асуудал дэвшүүлсэн өгүүлэл бас одоо зууны мэдээс онд цогцол байдлаар гарсан байгаа. За байвал зохих харгааны өртгийн хэмжээ. Одоо энэ дээр сая бас хэлсэн дээ тийм ээ. Энэ дээр бол өнгөн гаргахдаггүй байна. 35% нь бол нэг удаагийн хэрэгсэл зарж байгаа. Тэгээд ийм хавхлаг одоо хамгийн хүн хамаг зарж 35%. Дараа нь одоо нэг удаагийн хэрэгсэл 51% дараа. Бусад одоо харж байгаа энэ жоохон юм. Ийм жоохон зардлыг хариугүй юмд бид нэр эрүүл мэндийн даатгалаас эмнийг авч яг бусад одоо зардлуудын задгаа өгчөж байгаа. Эрүүл мэндийн даатгал нь хариуцдаггүй, төсвөө хариуцдаггүй. Ингээд дунд нь хаяад 70 жил явсан. Харамсалтай нь одоо манай эрүүл мэндийн салбарын эмчнэр одоо жаахан циррозны хандаж шудраг ирэхгүй байна. Гэхдээ энэ бол зөвхөн биднэрт тааралддаг зовлон, та нар тааралддаг учраас та нар сонирхолгүй байж магадгүй. Гэхдээ энэ бол том чиглэл гэсэн та нарын тэр эмчилгээнд дээр бас ингээд зардлын бодоод үзвэл шал өөр юм гарах хэрэгтэй. Та нар одоо бодоод үз. Эдийн судасны арга хийлгэсэн хүн та нарт орчин. Систем тавьсан хүн та нарт орчин. Жилдээ хэдэн сая төгрөгийн энэ зарах хэрэгтэй. Дэлхийн нийтийн жишээ доотлол нь 200 сая төгрөгийн энэ зарж байна. Тэр 200 сая төгрөгийн энийг хэн авах хэрэгтэй? Та нарын рецептээр одоо өчнө карманаас гаргах ёстой юу? Эрүүл мэндийн даатгалаар хамрагдаад хөнгөлөх ёстой юу? Тэрнийг та нар дэвшүүлж тавих ёстой. За ийм байна. Энэ доотлын ийм дүгнэлт гарч байгаа. Эндээс тэр өндөр өртөгтэй өндөр технологийн мэсгэлийн зардлыг эрүүл мэндийн даатгал болон төсвийн гэсэн хоёр талын санхүүжилттэй байх ёстой. Аль ч улс оронд тийм байдаг. Нэг талын бол нэг талаас нь эрүүл мэндийн даатгалаас нөгөө нь бол одоо төсвөөс өгөх ёстой. Одоо миний ойлгож байгаагаар ихэнх нь бол эрүүл мэндийн даатгал хариуцсан гээд бүгдийг ажилласан байна. Бидний одоо тавьж байгаа санууд бол эрүүл мэндийн даатгалаас тэр ороох боох материал, эм тариа, зарим нэг удаагийн хэрэгслийн мөнийг эрүүл мэндийн даатгалаас хангаад өндөр үнэтэй тийм ээ тийм л хангалттай ассигнатор одоо стенд ч юм уу ийм юмыг бол шууд төсвөөс гаргах хэрэгтэй. Баян орн гэж байгаа өндөр хөгжилтэй зарим баян орн бол эрүүл мэндийнхаа бүх зардлын 85-аас 85% төр нь шууд хариуцдаг тийм өндөр хөгжилтэй орн байна. Тэгвэл Монгол бол газрын баялагаараа эхний 5 загсаж байгаа. Яагаад одоо тэгвэл иргэн төвтэй улс орн гэж байгаа. Яагаад иргэнтэй мөнгө хаяхгүй байна гэдэг асуулт. Энэ ч нарын одоо хамгийн гол одоо тавих ёстой асуудлын нэг гэж байна. Тэгэхээр ч одоо тэгвэл өшөө яаж байдгийг одоо эрүүл мэндийн даатгалаас шийдэж чадахгүй асуудал байна шүү. Өндөр үнэтэй юм хангаж чадахгүй. Тэгвэл яах ёстой вэ гэхээр эмчлүүлэгч тодорхой хувийн одоо хариуцдаг байж болно.
угаасаа дэлхийн нийтэд батлагдсан өртөг хуваах тогтолцоо гэж байна. Би хавхлага 50%-ийн болов 50% нууц дараад 50% би даадаг 50% харьцаатай байж болно. 70-30 харьцаатай байж болно. 60-40 харьцаатай байж болно. Энэ бол аль хэдийн батлагдсан зүйл. Харамсалтай нь энийг одоо Монголын эрүүл мэндийн салбарт хэрэгжүүлэхгүй байна. Үгүй бол ерөөсөө төлөвлөлийн чиглэлээр шилжих хэрэгтэй. Тэгээд төрийн дааж чаддгүй, эрүүл мэндийн даатгалаараа хийж чаддгүй юм бол одоо иргэний нуруундаар би уучлаарай би чадахгүй нэ шүү. Та өөрөө одоо доржгоо та бүсдарлаа өөрөө дагаарай гэж. Тэгээд одоо нуруундаар нь өөрчлөх ёстой шүү. Тийм юм байхгүй харин ч одоо Монголын эрүүл мэндийн салбар үнгүй байх ёстой гэж сурталчлаад яг үнэн чанартай бол бүх юм үнэтэй үнгүй биш. За энэ цаана ганц асуудал байна. Энэ үнийг тогтоодын тусгай програм байдаг. Олон улсад аль хэдийн одоо батлагдсан. Тэрнийг Монголын одоо эрүүл мэндийн салбарт аль хэдийн оруулаад шууд нэвтрүүлэх ёстой. Тэгээд юу гэсэн үг вэ? Эмчилгээ үйлчилгээний нэг зүрийг үнийг тогтоох ёстой. Үнийг энэ бол эрүүл мэндийн салбарын шинжилгээг магадгүй нэг номын асуудал байж мэднэ. Харамсалтай нь энийг одоо дөрөв эхлэх төдий байгаа юм шиг байна. За эцэст нь бол энэ энийг эдийн засгийн стандарт гэж байгаа. Тэгээд бид нар хэдэн мянган стандарт таанах хэвлүүлсэн байна. Хэдэн зугаараа яригддаг стандарт байна. Тэр стандартыг яаж хэрэгжүүлэх вэ? Хэрэгжүүлэх нөхцөл нь хангагдсан байх ёстой. За би зүрхнийхээ аргамаар би сая нэг чис асуусан шүү дээ доктороос. ЭКМО гэж юм тийм ээ. Одоо ЭКМО болигдээ Монгол чадахгүй байх. Хавлаг гэж юм одоо том аппарат бол байна. Өөрчлөлт зүрхний том аппарат байх ёстой. Тэгээд зүрхний хавлаганд өөрчлөлт зүрхний аппарат бүлээн байх ёстой. Дэлхийд хэрэглэдэг өндөр технологийн монитор бүх юмсууд байх ёстой. Тэр ЭКМО байх ёстой. Юуны интерарталны баллон памп байх ёстой. Тэр зүүн хөвчийн девайсыг бүр орхиж байна. Тэгээд хаалга аюулгүй хаалга хийх ёстой гэдэг стандарт гаргаж байгаа юм. Аюулгүй хаалга хийсэн чинь нөгөө юм байдаггүй. Нөхцөл нь бүрдээгүй тохиолдолд стандарт та нарын бичсэн стандарт хэрэггүй байна. Тэр стандарт чинь хэрэгжүүлэх гэж гаргадаг шүү дээ. Стандартыг хэрэгжүүлэх гэхээр зэрэг дефибриллятор нь байхгүй, зүрхний вислийн аппарат нь байхгүй. Бүр инженеэр хэлэхэд. Тэгээд зүрхний вислийн маш өндөр мэргэжлийн одоо хай-тех нэвтэрсэн одоо юм хийхээр зэрэг багаж аппаратанд дутагддаг болохоор тэр стандарт биш шүү. Заавчлаар баярлалаа. Гэхдээ санахад илүү тахгүй нэг жижигхэн сэдвээр маш хурдан танахтай сэдвээр явуулсан. Эрдмийн ангид эзэн альцтромоос энийг та нар хоёрдугаар бүсээс эхлээд маш их олон сонсч ирсэн. Гэхдээ бид нар эргэлж санахад илүүдэхгүй. Цаашлаа да. Ер нь боорнос санаач муудаад ирэнгүүт ишими байна. Тэгээд бол та нар мэднэ тийм ээ. Ингээд энэ гоодлоод гिचнэхөр ишими үүсгээд ингээд энэ яагаад арга хийсгээд байгаа гэдэг шалтгааныг анх эрдмийн гэдэг үгсээс болж байгаа гэж гарч ирсэн. Цаашлаа. За бид нар эрдмийн англи хэлээр альцтромоос систем, рас систем гэж бид нар очиж тавчилж явж байгаа. Ер нь бол энэ бол ресурс даралт одоо энэ бүх баланс гэсэн гормон систем. Маш олон систем байдаг. Калорийн, кинин, эндоканабиноид гэдэг юм уу? Гэтэл эрдмийн рас систем бол маш хүчтэй систем. Энэ бол өөрний юустаг биларсээс эрдмийн яагаад эрдмийн англи тэнцвэрийг идэвхжүүлээд англи тэнцвэр нэг болгоод ингээд англи тэнцвэр нэг нь AC inhibitor англи тэнцвэр converting enzyme гэдгээр болоод хоёр болдог тийм ээ цааш. За ер нь бид нар яагаад расаар гэрв? Бид нар
расыг бид засуулж чадах юм бол маш олон юмыг цаана учрыг олж чаддаг. Тэгээд тэгэхээр бид нар даралтны имлэг нь энэ юуны даралт, энэ юуны имлэхэр зүрхний, энэ юуны имлэхэр өөрний мөгөө бид нар расыг засуулдаг. Расыг дарамтдаг. Энийг бид нар ингэж ойлгохгүй бол өдөн утгаар нь, бүрэн утгаар нь, өргөн талаас нь ингэж ойлгохгүй бол зөвхөн даралтлаас аваад явах таавч. За англи хэлний хоёрыг эргээ саная. Англи хэлний хоёрыг бид судас агшаач бас маш хүчтэй. Маш хүчтэй. Very powerful. Одоо бидний мэдж байгаа нэрнийсэн дүүлбэрлэж байгаа бодсоос хамгийн хүчтэй судас агшаач нь бол англи хэлний хоёр. Өшөө өөрийн дээд болчиход л гэдэг англи хэлний. Үсч. Өөрийн дээд болчиход альцтроны ялгардаг. Бас симпатик юм пост ганглион одоо цэнтэр үйлчилж симпатик мэдрэгчээр текст итгэжүүлж. Хайрын тусны хоромт, давсны хоромтлыг нэмэгдүүлдэг. Баса пресийн адреналин кортикотерапийн гормон гэдэг. Тэгэхээр ийм олон үйлчлүүдийг энэ англи хэлний хоёр хийдэг. Бид нар зөвхөн ганцхан юм бодоод ганцхан судас агшаадаг гэдэг юм. Гэтэл бол энд бол та нар ингээд симпатик итгэж байна. Альцстрон гэж байна. Баса пресийн гэж байна. Энэ адреналин кортикотерапийн гормон гэж байна. Ингээд ихээр энэ цаанаа бол асар хортой маш их одоо нийсэнд нөлөөлж байгаа. За энийг бид нар бидний ер нь англи хэлний эрдмийн өөрөнд шивээ болоод ирэнгүүт эрдмийн гараад ирэнгүүт эрдмийн нь бол элгэн төстэй англи хэлний нэг болгоод энэ уушгаас пресийн имплементийн нөлөөгөөр англи хэлний хоёр бүсээ. Бид нар зөвхөн судас агшаад ганцхан бодсон бол саний хэлдэг үйлчлэг юм. Өөр нь симпатик гэх энэ одоо битүүрийг галаан гэдэг. Ийм олон уушгаар англи хэлний хоёр бүсэж. Цааш. Мөн рас систем бас эдийн академик рас. Энэ бол одоогор бол бид нар харж байна. Умаа, ихс, нүд, нойр уучрахаа, эксекрины, зүрх нь өөрийн дээр уучрахаа, төмсөг, өндөвч, өмчин тархины өмнөд бол ном хэсгээс гардаг. Энэ бол тухайн хэсэг газрынхаа одоо зохицуулгыг хийж явдаг. Энэ эдийн рас. Одоогор нь бол бидэд бол их маш бага нөлөө мэдээлэл байна энэ талаар. Гэхдээ бол эдийн рас бол тухайн үед маш зүгээр бүсдэг юм байна. Цаашлаа. За бид нар харж байна. Эсэг метр баруун сая бид нар нэг талын ярьчлаа. Баруун талын ярьчлаа. Одоо бид нар зүүн тал. Баруун кинин гэдэг юм байна. Калтрин кининээс баруун кинин. Эсэг ингибитро нэг талдаа бол англи хэлний хоёрыг үсгэх гэсэн чинь нөгөө талдаа бол баруун кинин задрах гэсэн. Бид нар энэ үйлчлэгийг ерөөсөө бас батчдаг. Үнэхээр баруун кинин байгаад юм бол баруун кинин багтах бол судас сөрөгсгөн, эно, нэтрик оксид гэсэн, простагландинс, эксүр гэсэн холосмогийн активаторууд шөөс хайш. Ингээд ихээр бол энэ чи хоёрлсан, баруун зүүн тал руу хоёр талын үйлчлэгээ тийм. Хоёр талын. Баруун кинин харж байна. Ийм өндөр үрдүн үйлчлэгээ үзүүлдэг. Бид нар нэг тийм анзаарахгүй байна. Энэ харж байна. Уян судасны уян хатан чанарыг нэмэгдүүлдэг. Простагландинс синтезийг сайжруулдаг. Висцерал одоо гөлбөр учирмуудын ашигтыг суурь. Мэдрэлийн нос системийн ажиллагаа байна. Энэ бол бүхэл бүтэн мэдрэлийн системийн үйл ажиллагаа болсон гэсэн. Ингээд ихээр бид нар баруун кинийг байгаад их бол хэрэгтэй байсан. Задрахгүй байгаад их бол хэрэгтэй байсан. Хэрвээ бид нар эсэгбидэр гэх юм бол нөгөө талын үйлчлэг буюу нэг талын үйлчлэг баруун кинийг задрахгүй. Ингээд баруун кинийг байж гэсэн. Ийм үйлчлэг чааш. За зүрхийн дотор энийг товчхон шиг даана яваа. Ерөөсөө зүрхийн доторлын үед экстринсик зүрхний гадуурс бие организмоос гарчиж байгаа. Нөгөөх нь бол зүрхний өөрийн зохицол. Ийм хоёр механизм шиж. Чаашлаа. За экстринсик буюу энэ бол рас систем. Рас систем зүрхийн дутагдлыг итгэж байна. Ингээд альдостерон нэг симпатик гэдэг систем гэсэн. Ус досны орлон. Энтринсик нь юу вэ? Харж байна уу? Нөгөө фракцийн механизмын агшлтын одоо бочигийн агшилтаа сунд нь өөрчлөгдөж байна. Бочигийн гипертрофи болж байгаа. Хатуур усаар ийм ремонтил юм.
Тэгэхээр энэ бол дотоод зохицуулах компенсаторны механизм. Гадаад нь бол саяны хэлдэг симпат рас систем. Шаш. Зүрхийн дутагдлыг тааш. Зүрхийн дутагдал боллоо, борлоо, цусаа ангаж баслаа, нөгөөх рас систем чийдэг. Ингээд ихээр зүрхийн дутагдлын үед бол бид зайлшгүй бид нар расын идэвхийг дарахгүй бол ямар шимжлэгийн үр дүнд хүрдэггүй. Бидний сүүлийн 10 жилийн мэдээлэлийг олцсон одоо бол баг байна хамаагүй расны идэвхтэй байгааг тийм бид нар мэддэг. Урд нь бол далд нь гайгүй яхаар энэ категорийг өгöd байгаа гэдэг үс одоо бол бид нар бол категорийг өгнө. Яагаад вэ? Рас санч идэвч. Далд хамаагүй. За зөвхөн төслийн үед бол энэ рас систем, симпат гэдэг систем гэдэг шилжүүлж байна. Энэ хоёрыг бид нэр зөвхөн төслийн үед гол бодож тооцоолж хэлхээ хийдэг болсон. Энийг бол та нар мэднэ. Яагаад бид нар зөвхөн төслийн үед эсийг хэлж байгаа юм? Яагаад бид нар зөвхөн төслийн үед бол бета болох юм бэ? Ийм учраас бид нар хэлж байна. Энэ хоёр альтер систем чинь хэдийгээр байгалийн систем ч боловч ухаан зөвхөн муудад систем бол муу л явж байна. За зөвхөн төслийн ерөнхий хэмжээний эсхийн Диуретив, эсэнгибитер, бет-блокер, альцистеронэцит, блокер, антикокиат. Евсэд ерөөсөө бар хаяа өсвөлийн хэрэглэн бүр ташуурдаад нэг хоёр удаа үзүүлсэн. Тэрээс өөр баг. Тэрээс нэгсэн наслалт ямар ч нэмэлт нөлөө үзүүлэхгүй гэж гараад ирсэн. Ингээд энэ дээр ажил юм. Бид нар хоёр нь бол энэ кодыг томилж хэрэглэж байна. Бет-блокерыг бид тогтмол одоо хэрэглэж байгаа. Одоо бид нар хуучин аталбал хэрэглүүлсэн тэрнээсээ болоод бид болоод орсон. Одоо бид карбитлол руу орсон. Өшөө одоо бет-блокер руу өшөө сайжруулсан. Өдөртөө нэг удаа. Ингээд альцистерон эсэтрон төрөөс буюу бидний мэдгээр верших тийм ээ. Цааш ирэх. Ингээд хэрэглээд ихээр наслал дурдсан зүрхний дутагд барсан начаар даашрал нэгдэн зүрхний ejection fraction гэж ярьдаг энийг сайжруулж өгнө. 103 дурдсан басна. Эвлэг хэлхий гэж мөн басна. Ингээд ихээр зүрхний дутагдлын үндсийг хэлж байна. Цааш. Metabolic syndrome харгалт metabolic syndrome гэж хэлдэг. Инсулин резистенс тийм ээ. Ийм тохиолдолд бас рас идэвч. Тэгэхээр тарган хүнд бол энэ нөхөд бол рас систем идэвчж байгаа гэж зандаа бодож үзсэн. Энэ арга турхаа тарган эрдмийн хэмжээ ингэж юу. Тэгээд тарган хүнд бол эрдмийн хэмжээ өндөр байгаад байна. альцистероны хэмжээ өндөр байгаад байна. Энэ харж байна уу? Ангидизм конвертны энзим нөхлөнд байна. Энэ ангидизмын хоёр нэг. Ингээр бол расын харгалзын үед жинхэнэ үед метаболик синдром бол рас идэвчтэй нь бол ингэ болж байна. Тэгэхээр бид нар харгалзтай усуудаар бол рас системийн идэвхийг харж өгөхгүй юм бол бас аюул. За ер нь харгалзын үед яагаад ингэ надрын шимэг даалгавар гардаг ингээд нэхнээс нь симпатик идэвхтэй өгөх юм бэ? Бас тэр эргээс авах юм учиртай. Цааш та. За, эсийг бид нар яагаад глюкозын солилцоонд сайжруулах гэхээр бид нар брадикрины сандарч ирсэн бол тэгэнгүүт орчингуудад цаан болж глюкозын метаболизм сайжруулж байна. Глюкозын метаболизм сайжруулж байна. Тэгээд тэгэхээр бид нар инсулин резистентийн харгалзалтай усууд бол рас системийн идэвхтэй байна. Инсулин глюкозын үйл ажиллагааг сайжруулахын тулд инсулин одоо мэдрэмтгий болох систем болгохын тулд бид нар энэ эсийг бид нар хэрэглэхээс өгөхгүй ч цаашлаа. Өөрнийм хараа. Өөрнийм үед ерөөсөө эрдмийн анги системээс давтдаг. Согмож модод ирэнгүүт дифферент дээр явах болоод түүний зэрэг апред дээр эсвүүс нэмэгдээд ингээ гидэрс давтдаг нэгцтэй давтдаг шүү дээ. Энэ нь ухамаар түүний зэрэг склероз, гломерулар склероз. Бид даралтын үед гипоталисский нефроангиосклероз шиг үүсэж. Энэ үед болж байгаа механизм бол ерөөсөө юм. Тэгээд тэгэхээр бид нар энэ дифферент артерийн агшлтыг тавиулах гэсэн. Тэгэх юм бол гломерулар склероз багасах. Ер нь удаасан гартаас бол ерөөсөө эрдмийн ангид хийсэн. Өөр тийм ээ. Ингээд микроальбумын үрийг. Бид нар микроальбумын үрийг маш их яддаг, анзаардаг, хийдэг. Яагаад гэхээр рас системийн төвчлээсээ болж байна. Нөгөө гломерулын гидерстат галтууд нэгж байна.
энэ удаандаа бол склероз, гломерулар склероз үүсгэж байдаг. Тэгэхээр энийг багасгахын тулд бид өөрийн неврологи гэж явах юм бол эсийг бид баруун сахаг гэж байна. Тэгэхээр чинь ганцхан даралт юм шиг болчихлоо. Чааш. Ер нь бол 89% даралт тийм ээ. Энэ нь бол нэгдүгээр бол обмен зэрлэр шокороо эргэлзсний ижилхэн өссөн байдаг расистик гэж. Тэгэхээр өөрийн альва юм бол бас расистик гэж байна. Чааш. За даралт гэх юм. 95% нь бол социал ятрал үүрэгтэй нэг. 3% нь өөрнийг авсан. Тэгэхдээ манай ерөнхий тэнэг мэдсэн доктор бол юмсаар болов өөрлөгөө ажигч. Ард түмэнч миний нуус руу энүүгээр ийм өөрний даралттай даа гэж. Гэтэл яг хэрэглээрээ бол 3%. Тэгээд нөгөө зүгээр байгаа бүр имжлэлт нэг юм нефро токс. Ерөөсөө уураас ирэх юм бол нефро токс. Ингээд зүгээр байгаа бүрийн өшөөмөг. Инхээр энийг танаа анзаарч. Тэр өөрний бэлий цистит тусдаа явж байгаа байж л. Тэр даралт шалтгаан болсон бүх хэцүү. За дартын тавилан энэ харж байна. Зүрхний шийдээс 50%-аас авдаг. Шок 33% харуулах гэж. Энэ дээрээс бид даралтыг имжлэх бол шигдээс юу вэ? Шигдээс харуулах гэж. За зүрхний дотор бөөрийн дотор нефрангас склероз болоод хибэд ороод. Энэ бол бас хацсан байгаа. Чааш. Энэ дээрээс бид даралтыг имжлэх. Өнөөдрийн даралтыг имжлэхийг бол 5 бүлэг юм байна. Тиасидийн өөрөөр асин гэдэг антагонист кальц. Хамгийн сүүлийн үеийн 3 дахь үеийн антагонист кальц амлодипинийг өсөж амлаад аргадаг гэж байна. Нефтифид хэрэглээ болсон. Ягаад ультракротын үйлчлэгээтэй даралтыг дээш тосч нь болгоод. Ерөөс. Даралтыг бүр кризийн үед шивхий хамаагүй хурдан болгох гэдэг. Хурдан муулсан бол муу байна. Уулаа хүрсэн муу байна. Энэгээр бол нефтифид хэрэглэх боломж байхгүй. Бид нар 24-36 цаг үлддэг 3 дахь үеийн антагонист кальцтэй хэрэглэсэн. Тааштай. Энэ хамгийн ахирын даралтыг зөвшөөрөх. Сипат гадарнаад байсан. Расистэй. Энэ авч нь хамгийн цагууд байна. Өглөөний 9-12, өдөр 9-18 цаг, 18-аас 22, 22-оос 6 цаг өглөө. Энэ расистэй мөдөлтөй ажиж төчил багтаа байж байгаа. Шөндөө их. Гэтэл сипат гадарнаад байстай мөдөлтөй төчилтэй байж байгаа. Шөндөө буураад өглөөд гисчих. Энэ солилцолтой өглөө гэдгийг харавчлаа, өглөө гэдгийг чигдээс болчлаа, гэдгийг нөгөө хүмүүс маань муудчлаа гэдэг. Энэ бол энэ солилцлоос болов. Энэ хайжин дээр хайжлагдаад харваад байна, чигдээс өгөх. Тэгээд ирэхээр бид нар бол оройд нь даралтай юм уу? Орой 20 цаг. Унтахын өрөх юм бол энэ солилцол энэ хайжлах асуудлыг батсах. Тэгэхээр даралтай юм бол хэрв бид нар мэдж байгаа юм бол энийг мэдж байгаа юм бол бид нар энэ чинь яг 6 цагийн дараа өндөр хөвчлөлтэй орно. Ийм 6 цагийн дараа яг өндөр хөвчлөлтэй. Тэгэхээр бол бид нар даралтай юмнуудыг оройн цаг. Хамгийн гол нь жоохон георетиктэй юмнуудыг бол өглөө өгч. Георетик. Ингээд даралтай имчилгээ бол бид нар бол улсуудыг амьдрал дээр харж явах дандаа өдрийн цаг гаргав. Хэрэг дээрээ бол өглөө өөрөөр харваад. Ингээд бид нар энэ даралтай имчилгээндээ жоохон өөртөө цааш хэрэглэх цаг хугацааны байна. За судас өсөлтөд бидний артерийнх нь бид нар бас энэ бидэрт ажиллагааны байдаг тийм ээ. Артеринд хоёулын нөлөөсдгөөс ингэж. Венит нь бол нитрат болж. Бид нар нитратыг нэг хэрэглэхэ болж байгаа. Цааш. За энэ дотор эс ингибитор дотор хамгийн сүүлийн 3 дахь үеийнх нь изона хэрэглэв. Нэгдүгээр бүлгийн юм уу, хоёрдугаар бүлгийн үеийн юм уу? Бид нар бол липофил буюу тосны босолтга хурдан үйлчлэгээтэй, богино үйлчлэгээтэй ийм. Энэ сүүлийн үеийн юм бол удаан үйлчлэгээтэй 24-с 36 цаг үйлчлэгээтэй. И water stream. Шалондоо чанартай. Цаашлаа. Ер нь сүүлийн үеийн даралтын одоо удирдлагчаар 130-аас доош оруулж өгчээ. 2020 онд залуу докторууд аягүй 120-аас доош оруулж өгчээ гэж байна. Ер нь даралт бас бага багтсанаас өндөр байхгүй, сул сатуур, бусад нэгэн өндөрлөд их байна. Тэгээд бид нар 140 гэдгээс доош ч юм. Цаашлаа. За ер нь артерийн даралтын 33% нараа гипокинетический тип юу одоо
агшил их хэлбэр хэрэгтэй. Ингээд тэгэхээр бид бэд блокадер юм уу энэ агшилтын тоог сөрөглөх бол хэрэглэхээс үүдэж. Ер нь бол зүрхний агшил 55-аас 65 байхдаа хамгийн орчин болны хамгийн сайн ажил. Дээшлээд ирэнгүүт 100 гараад ирэнгүүт зүрхний үйл ажиллагаа муудаад зүрхний цусaan хэмжээ өшөө эдгэрэлтэй хангах үйл ажиллагаа муудчихна. Яг тэр пульсыг ажиллахаар бид 60, болчгоо 60, болчгоо 55. байна. Ингэж сая үүдэн шашилсан. Энэ ач энэ багын үсгэтэй юмуудыг хэрэглээд явдаа. Энэ дээр чинь харуул, энэ дээр чинь инфаркт, энэ дээр чинь шигдэс ингээд хүмүүхэд байна. Тэгэхээр бол бид нар одоо сүүлийн үед бол удаан бүшгэлтэй 24-өөс 36 сар үйлчлдэг 3 дугаар үеийн бэд блокаторыг гэдэг юмуудыг хэрэглэж байна. Энэ дээр бол бисборлол орж ирсэн. Манайхад бисборлол хэрэгжиж. За зүрхийн дутагдaltaй үед бол термит бол альфа блокатортой очив. Бас илүүтэй сонголт болж байна. Энэ хоёрыг бид сонголт. Шашлаа. Шашлаа. За ер нь энэ 2006 он гистачууд бэд блокатороос татгалзаад байна. Яагаад гэвэл бэд блокаторууд диабет үүсэлтийг хэсгээд. Ялангуяа диазидын дөрөвдөлтөд авсаар явахаар үсгэсэн. Ингэхээр бид нар бэд блокатороос жоохон хоош 2-3 дугаар сонголтод ордог. Саяны хэлдэг гипергенетический тип буюу тахикардический форм. Ийм тохиолдолд бэд блокатор сонголт болно. Гэхдээ бол бид нар аль болохоор диабетийг үүсгэхгүй диазидын дөрөвдөлтөд авсахгүй байхыг санал тавьчих. Раз яагаад бид нар сая ингээд бид нар ярьлаа. Раз системийг дарангуулах юм бол энэ бүх үйл ажиллагаа шийдвэрлэн төрөхгүй маань эмчилгээ чаашлаа. За ер нь раз эсийг бид нар хэлсэн асвар зүг сүнсний асвар та болж ирж байна. Энэ Европод хойч 2012 тийм ээ. Одоо өнгөрсөн 4 сар гэсэн. Тэгээ ерөөсөө үндсэн хэрэглэх бол юм нь бол бидний эсийг зүрх судасны боордын ингээд энгүүдийн үед бол эсийг бид нар суур үндсэн юм болж байна. Чаашлаа. За энэ дээр хааж байна. Нөгөөд чи яагаад ингэж энэ липофил нөгөөд каптогрэлч энэ лапрэлч бас липофил а гэтэл гидрофил үүсгэхэд энэ лизонофил гэдэг бол дэлхийд дээр гэж байна. Дэлхийд. Чаашлаа. За эс ингибитер нь бол насварлтыг 10% боолсон. А гэтэл ангиденцийн рецептор болоо юу? Сартаны бүлэг гэж. Бид нар бал сартан, янги сартан, дэлгэн сартан шиш явал сартан. Баг сартан тийм ээ. Сартанууд бол өмсөлтийг гуурах. Эс ингибитерийг хэрэглэснээр бол насварлтыг нэгтгэж явуулна. Тэгэхээр эс ингибитер сартан хоёрын хооронд гэрээлийн бүлэг, сартаны бүлэг хоёрын хооронд чанарын маш өндөр ялгаа. Чанарын маш өндөр ялгаа. Хоёулаа рас системийг дарангуулах үйлчлэг гэдэг. Боловч ягтэй бол нөгөөх нь бол AT1 рецептортэй л гэж. Цаашаа. Энэ ач нь AC ингибитер бол брадикинины задаг. Би түрүү дурдсан тийм танаар санаж байна. Энэтэр гэсэд бол простагландын нэмэгдүүлснээр бол авахар судастай. Энэ нь бол сартаны байх ийм үйлчлэгээ сартанд байх. Тэгээ ер нь бол ангиденцийн рецептор блокер юм бол энэ 프로틴 танаар механизмаар бодоод үзэхэд энэ байдаг. Энэ бас нэг юм болсон тийм. За босч байна. Хараа ангиденцийн чи ийм их хот бойцууд байна. Хэрвээ ангиденцийн хоёр үүсчлээ гэх юм бол энэ баахан хороод үүссэн. Тэгэхээр бол бид нар бол ангиденцийн хоёрын үүсгэхээр нь үүсгчээ дараа нь ангид А-тайрыг рецепторыг болоод гэх юм гэдэг бол энэ бүгдийг мэдэхгүй архилуулж ирсэн. Архилуулж ирсэн. Цаашлаа. Энэ нач марадикины бас мэдэхгүй архилуулчлаа гэсэн. Тэгэхээр сартаны бүлэг, дрэлийн бүлгийн хоёрын ялгаан дээр бол маш хэмжээр маш ялангуяа маргадлал бас сайн болсон. Цаашлаа. Энэ нач энэ чинь А-тайрыг дээр юм. Энэ чинь жижигхэн өчөөхөн ганцхан рецептор. Нөгөө саяны хортой бодсоо чи бүгд үсэл нөгөө харин марадикины задраа дууссан. Ингээд ганцхан. Тэгэхээр бол хизээч яагаад сартаны бүлэг ангиденцийн рецептор болоод бол эс ингибитер төрж очихгүй. Энэ дээр бол чанарын маш том ялгаа байж шээ. За ер нь энэ Америкийн нэгдсэн улсын 2008 он эс ингибитер бол маш их ингибитер дөрөв биш үү? Энэ дотор бол лизонофил хоёрт нь. Лизонофил. Хадаа энийг шууд интернет ороод үзсэн. 10 маш хэрэглэсэн юм уу?
Энэ дотор бол дизайнер хэрэглэж байж, апплод хийж байж, хязгаарч байж. Босд нь бол нөгөө сахарын юм хотоосны юм гэдэг амьдсалын ахиад ийм хүмүүс очиж шашлаа. За ер нь Эмчс 7 он нитрат хэрхэн хэрэглэж байна. Бид нар чигсээ хэрэглэсэн. Одоо байхгүй бууцсан хараа. Гэтэл бол энэ фич бас бууцсан. Өнөөдөр бол 90 онд ихэд рухмод энэ юу орчихсон. Маш их юм байна. Өнөөдөр бэд хавцаар хэрэглээ бас ихсэж чадчихсан. За ингэж ажиллаж байна. Яагаад бид дизайнер хэрэг 90 тонн гэдэг байгаа юм. Ээлгэн байсан солилцоод байна. Хамгийн гол. Хараа ээлгэн ийм ачаад одоо ээлгэн одоо манайх бүгд хийж байгаа. Харин вирусны 40 гаруй хувь вирустай мэдэж гэж юусэн. Инхээр бол энэ вирусүүд дотроос бол дизайнер хэрэглэлт нь ийм давлалтай байна. Жашлаа. Ваа, таваш начраа. Гурван өгдөлтэй. Эцлээ бол бид теоретик дизайнер хэрэглэж явчихсан. Энэ ингээд ваа. Хаталтай. Жашлаа да. Ер нь сүүлийн үед бол энэ давхарлсан юм уу? Хавсарсан юм уу? Тийг бол үрдэн яг тонна хин байхад үрдэн маш өндөр байдаг. Тэгэхээр сүүлийн юм дандаа хавсартай юмуудыг хэрэглэж болж байна. Жашлаа да. За. Яваа. Инхээр бол бид нэр эсэ импетрийг бол расны гаргуул. Тэгэхээр бол бид энийг вишосаа нэгээд аваад хатах ийм агуулсан юм байна. Сүүлийн үеийн ийм учиртай байна. Усан тасн дуусах учир ийм байна. Тийм ээ. За баярлалаа. За доктор Батбаяр баярлалаа. Ялангуяа механик авахлаа тавьсан тохиолдолд хэзээ ч өвчнүүдийг зүгээр ингээд нэг сул царайд явуулахгүй эдгүүсийг бол контрол хугацаатаар асуултгүй шаардлагатай байх шаардлагатай. How could this assessment be? This first assessment already 6 to 12 weeks after surgery. The first assessment, clinical, chest ray, ECG, echo, blood testing. And then for the mechanical prosthesis, antithrombotic therapy, lifelong antithrombotic therapy. This complete baseline and the assessment should be for the detection of complications, because the complications of the valves do exist. Prosthetic thrombosis, for the bioprosthesis, failure, hemolysis, and paravalvular leak. Paravalvular leak is sometimes early paravalvular leak is due to calcifications, difficult surgery for the surgeon, but later paravalvular leak is mostly due to endocarditis. Endocarditis leading to abscess formation around the valve, and the paravalvular leak with hemolysis is a good argument for endocarditis. Heart failure, certainly, because we have patients who have bad hearts. Тэгээд энэ өвчтүүдээ бол зайлшгүй хяналтанд байх шаардлагатай гэж байгаа. Энэнийг одоо хамгийн ихний хяналтыг бол хаалганд орсноос 6-аас 12 хоногийн дараагаар шинжилдэг. Энэ дээр бол эмнэлзэн үзлэгээ, цээж нэрэтгээ ихийг яг сүнэ шилгээнүүдээ хийж байгаа. Эдгээр өвчтүүд маань бол зайлшгүй антитромботик сүншиглэх хэмжээгээр бол хийж явж байгаа. Дээрээс нь янз бүрийн хүндрэлүүд байна уу гэдгийг бол олж илрүүлэх шаардлагатай байгаа. Хүндрэлүүдтэй болохоор одоо тэр нөгөө протезийн маань тромбоз үүсэж болж байна. Эсвэл тэр нөгөө хамхлын хажуугаар ингээд нөгөө урсгалууд эдгээр гарч ирэх. Тэгээ ялангуяа гемолизийн шинжилгээтэй байгаа тул эрдмийдээ бол тэр нөгөө мисажлбартай холбоотойгоор ойл тавьчих гэдэг юм уу тийм хэрэг. Хожуу үедээ бол дийлэгтэй эндокардитнэр үүсэлтэйгээр холбоотойгоор эдгээр хүндрэлүүд бол гарч ирж байгаа. Тэгэхээр эдгээрсийг илрүүлэх шинжилгээнүүдийг хийх хэрэгтэй. This, for example, shows the importance of auscultation. This is a St. Jude Medical. You have two clicks, opening click and closing click, and a small protosystolic murmur. And abnormal findings would be a diastolic murmur, so it is important to listen to the heart and to find this diastolic murmur, and the decreased intensity of closing click. And the same for the mitral prosthesis, high frequencies, hollow systolic murmur indicates a leak, certainly a leak, and decreased intensity of the closing click. Here's the closing click. So you have to listen every checkup. You have to listen to the prosthesis. За тэгээд яг энэ нөгөө үйлдвэрийн үед бол бас
маш их анхаарах хэрэгтэй бол энэ аускультакц асуудал байна. Өвчтнийхаа тэр хавлахыг бол чагнах хэрэгтэй, зайлшгүй чагнах хэрэгтэй. Жишээлбэл одоо энэ нөгөө нэг сад зүйлийн одоо нөгөө нэг авалтын автлага шүү дээ. Авалтын автлага тавьсан тохиолдолд одоо авиан дээр маань одоо энэ нөгөө нэг хоёр төрлийн клик гэдрээ дээрэс нь энэ нөгөө нэг сэтлээ их үеийн баг зэргийн шууган бол ихэрч байдаг. Гэтэл хэрвээ энэ дээр үйл ажиллагааны авдаг гарсан тохиолдолд одоо авалтын ястлын шууган гарч ирнэ. Тэгээд дээрэс нь одоо энэ нөгөө нэг хааж байгаа тэр кликүүд гэж яваад тэр зохицууд маань их бүдгэлээд ирдэг гэсэн. Тэгэхээр өснүүдээ зайлшгүй чагнаж үзэж байгаараа гэсэн юм даалгавар. Prosthetic valves echo. The echographist should know the type and the size of the valve, year of implantation, BSA of the patient, the reason for requesting the echo, the BSA body surface area. And тэгээд энэ echocardiographing шинжилгээг хийж байгаа тохиолдолд одоо тэр echocardiographing хийж байгаа улсад манай хавлахаа хэлбэрийг хэмжээг нь хэдэн онд энэ хавлахыг суулгасан бэ гэдгийг дээрэс нь одоо тухайн өвчтнийхөө нөгөө биеийн гадаргуугийн талбай гэж ярьдаг шүү дээ. Тэр талбайг тэгээд яг энэ эхо яагаад хийх шаардлага гарсан юм бэ гэдэг тэр шалтгааныг бас бичиж байгаа шүү дээ. The clinician wants to know. Is the valve stable or does it rock? Is the motion of the occluder normal? What are the gradients? What is the effective valve area? Is there abnormal regurgitation? These questions must be answered at each follow-up. Тэгэхээр яг echocardiography үйлчлэлээр энэ нөгөө нэг эмчнэр маань дараа асуудлуудыг ер нь мэдхийг хүсдэг. Энэ дээр болохоор яг хавлах маань ингээд бүрэн гүйцэл сайн сууж чадчихгүй эсвэл ингээд хөдөлгөөнтэй байна уу? Тэгээд энэ нөгөө хавлахны маань одоо хөдөлгөөнтэй хэсэг маань хөдөлгөөн нь одоо яг хэвийн зөв явуулж байна уу юу? Тэгээд төрөл бүрийн градиентуудын хэмжээ нь ямар шүү байна уу? Яг тэр идэвхтэй хавлахны талбай маань бас ямар байна уу? Дээрээс нь ямар нэгэн тийм эмгэг одоо нөгөө нэг регургитацийн урсгалууд байна уу юу гэсэн эсгээр зүйлсүүдийг бол хариулдаг. Тэгэхээр хавлахтай хүнд эхо шалгаж байгаа тохиолдолд энэ асуудлуудад доор яаж бүгдийг сайн хариулах хэрэгтэй гэсэн. You see the pressure gradients here in valves are quite high, especially in mechanical valves. The pressure gradients should be compared from the baseline and not with theoretical values. Тэгээд энэ градиентууд байгаа даалтын градиентууд эдгээр маань болохоор ялангуяа механик хавлахуудад их өндөр байдаг. Тэгээд энэ эдгээр үзүүлэлтийг болохоор бүр нөгөө анх хаалганы дараах одоо нөгөө анхны эхотод үзүүлэлтээр бол хацуулж үзэж явах хэрэгтэй. Дөө нөгөө ном дээр тийм ахлах хувьд тэд гэж бичсэнтэй хацуулахаас яг энэ хүнд анх ямар байсан бэ гэдэгт надад хацуулж үзэх шаардлага. The body surface, the effective orifice area, so it's the body surface area divided by the BSA, is small in mechanical aortic valves. But if it is below 0.85, 0.90 centimeters, square centimeters per meter carried, there is a dysfunction of the valve. And generally it is a mismatch. The valve too small for the BSA of the patient. For big patients, you have to take big valves. Тэгээд нөгөө биеийн гадаргуугийн тэр нөгөө хэмжээ гэдэг нь ямар хэрэгтэй вэ гэхээр одоо яг тухайн хавхлагын одоо яг нөгөө идэвхтэй нээлт маань одоо тухайныхаа биеийн гадаргуугийн хэмжээтэй хэрэг нөгөө харьцаатай байна гэдгийг авч үздэг. Хэрвээ одоо тэр нөгөө хэмжээнээс бага байх юм бол одоо тухайн хүний энэ нөгөө том бие яг тэр хавхлагын нээлтийн талбай маань хангалттай биш байна гэж үздэг. So what are the complications of mechanical prosthetic valves? Valve thrombosis may be obstructive, it's a surgical emergency, or thrombolysis. Non-obstructive, embolism. Panus is rare, that's a fibrosis of the annulus, closing the valve. Paraprosthetic leak and hemolytic anemia is generally due to endocarditis. So you have to look for endocarditis. So, гол хөнгөлөлт юу вэ гэсэн энэ дээр бол нөгөө хамтхан тромбоз байгаа. Энэ маань болохоор бүгдрлэхэд байж болно. Тэгэх юм бол энэ бол яг яалтаа мэслэмжлэгийн заалт болж ирдэг. Бүгдрлэлд бос байж болно. Эмболизм үүсгэж болно. Ханус гэж ярьдаг. Яг хавлахаа нөгөө цаграган дээр одоо фиброз ургаад энэ маань нөгөө хавлахаа таглах
Дээрээс нь одоо яг нөгөө нэг хавлын эргэн тойрны одоо нөгөө нэг урсгал цус алдах гемодик анеми энэ маань болохоор ерөнхийдөө хавлын одоо эндокардит болж байгааг илтгэж байгаа юм. So some words about the main complications, endocarditis and thromboembolism. Гол хүндрэлүүдийн хамтлагаар ярээ одоо нөгөө thromboembolism тэгээд endocarditis. Endocarditis must be prevented. Endocarditis болохоор өөрчлөлт сэргийл endocarditаас тавьхгүй өөрчлөлт сэргийлэх хэрэгтэй. The new guidelines of the European Society of Cardiology from 2012 say antibiotic prophylaxis must be limited to the patients with the highest risk of endocarditis undergoing the highest risk dental procedures. Тэгэхээр энэ 2012 оны одоо Европын гайдлайнаар удирдамжаар бол яг антибиотик өрсөн сэргийлдэг бол одоо эндокардит үүсэх өндөр эрсдэлтэй хүмүүст өндөр эрсдэлтэй одоо шүдний янз бүрийн процедур хийж байгаа тохиолдлуудад яг энэ антибиотик өрсөн сэргийлэх хэрэгтэй гэж заасан. And they say that good oral hygiene and regular dental review are more important than antibiotic prophylaxis to reduce the risk of infectious endocarditis. So good oral prophylaxis, good oral hygiene is really very, very important in the follow-up of the mechanical valves of bioprosthesis. Тэгээд энэ дээр бас нэг юм ясна болохоор одоо амны хүндийн одоо маш цэвэр байдал. Тэгээд тогтмол одоо нөгөө шүдний эмчийн үүслэг яг энэ нөгөө хавлан гадагтай үснүүдээр одоо эндокардитаас өөрсөн сэргийлэх хамгийн гол үснүүд болж байгаа. Тэгэхээр амны хүндийн одоо нөгөө эрүүл мэнд маш чухал. So what are the patients with the highest risk of endocarditis? They are the patients with the prosthetic valve. So the prosthetic valve are at the highest risk for endocarditis. Should be treated. Тэгээд ямар үснүүдийг одоо нөгөө эндокардитийн өндөр эрсдэлтэй гэж үзэх вэ гэж байгаа. Энэний нэгдүгээр нь болохоор одоо хиймэл хавлахтай үснүүд маань орж ирж байна. Dental procedures, antibiotics should considered only for dental procedures with manipulation of the gingival or periapical region of the teeth or perforation of the oral mucosa, not for simply cleaning the teeth. Тэгээд яг антибиотик эмчилгээ болохоор одоо өмсөлөө бол энэ нөгөө бөөл болон тэр нөгөө periapical region гэдэг шүдний сойрлогоо чиглэсэн юмнууд тэгээд ер нь амны хүндийн тэр салстыг гэмтээж байгаа тийм процедуруудыг зөвлөж байгаа. Тэгвэл зөвхөн нөгөө хөнгөн хэлбэрийн одоо нөгөө So how to do the prevention? Orally, if possible, amoxicillin or ampicillin 30 to 60 minutes before procedure. If allergy to penicillin, clindamycin 600 milligrams. Penicillin, ampicillin suurт хашилгүй тохиолдолд одоо amoxicillin юм уу ampicillin-ийг тэр процедуроос 30-60 минутын өмнө нэг удаа гэсэлбэр өгч байгаа. Хэрвээ эдгээр хашилтаа байгаа тохиолдолд клиндамициныг 600 мг-аар өгөхөөр хэрэгжиж байгаа. The next complication is thromboembolism. Дараагийн хүндрэл болохоор thromboembolism. Valve thrombosis, thromboembolism and bleeding account for 75% of the complications. Хавлын одоо тромбоз, thromboembolism тэгээд цус алдах маань болохоор нийт хүндрэлийн одоо 75%-ийг бүрдүүлдэг энэ гурван нийлээ. Most of the events occur as the result of undercoagulation, over-anticoagulation or very variable anticoagulation. Эдгээр хүндрэлүүд маань юунаас болж ирдэг вэ гэхээр антикоагуляц эмчилгээг хангалтгүй байсан, эсвэл эцгийн ихтүүлж хийсэн. Яг эсвэл яг ингээд доктортой антикоагуляц эмчилгээг хийж чадаагүй тохиолдол. Here a study from 1994, an old study, a meta-analysis of 46 studies with 13,000 patients. 4% per patient years major embolism. A prosthesis in mitral position doubled the risk of thromboembolism compared with aortic position. And major bleeding in patients of 1.4 per 100 patient years. 4 per 100 patient years and 1 per 4.
Тэгэхээр энэ болохоор нөгөө 1994 онд хийгдсэн. Одоо нөгөө 36 судалгааг оролцуулсан мета анализ байгаа. Тэгэхээр энэ дээр болохоор ер нь бол энэ антитромбот гэмтэлгээ баатгуулах бол одоо хийгээгүй тохиолдолд тэр нөгөө 100 өвчтөн жил гэж ярьж байгаа. Энд бол 4 удаагийн тохиолдлыг илэрчээсэн тийм том хэмжээний яг нөгөө эмболизмын хүндрэл маань болохоор. Тэгээд цус ардах хүндрэл маань болохоор бас адилхан 1.4 гэж илэрч байгаа. Thromboembolism in mechanical prosthesis. 485 patients, St. Jude or Carbomedics valve. Thromboembolism around 1% in both valve groups, with patients who were anticoagulated. Тэгээд энэ 485 өвчтөнд хийгдсэн судалгаанаас харахад тэгэхээр энэ хоёр төрлийн нөгөө нэг хавхлаг ашигласан байгаа. Тэгээд айл тохиолдолд нь ойролцоогоор одоо нөгөө тромбоэмболизм хүндрэл бол ойролцоогоор 1% байсан айл. How to anticoagulate? Vitamin K antagonists. Everybody knows them. Can be coumarin, warfarin, or akinokumarin. They distinguish long-acting, short-acting. In France, long-acting fluadion or Previscan is used. These are used in Luxembourg, Spain, Italy, USA, Great Britain. You heard maybe about the novel anticoagulants, like dabigatran or rivaroxaban. They are used nowadays in Europe and in the USA for the anticoagulation. They are antithrombin and anti-XA medications, and they don't need any follow-up, any checks, and they are used for atrial fibrillation, but they cannot be used for anticoagulation for valve. The recent Canadian study has shown that there is a high frequency of valve thrombosis with these new anticoagulants. By the way, they are extremely expensive. Коагулянт эмчилгээнд болохоор витамин К-гийн антагонистуудыг авч байгаа. Энэ төр болохоор одоо кумарин, варфарин эсрэгээр эдгээр эмчилгээнүүд байгаа. Энэ болохоор богино хугацааны үйлчлэлээ удаан хугацааны үйлчлэгийг хүсэлгээд тэгээд сүүлийн үед одоо шинээр бас нөгөө антикоагулянт эмчилгээнүүд бол гарч ирж байгаа. Тэгээд эдгээрийг бол ихэвчлэн яг нөгөө тосгорын мерцантай үед хэрэгэлдэг. Эдгээрийг бол хавхлын үед тийм хавхлын үед хэрэгэлдэггүй. Яг л сүүлийн үед гарсан нөгөө Канадын судалгаагаар одоо эдгээр маань яг хийм хавхлын тромбозос өөрснөөс сэргийж чадахгүй байна гэсэн зүйл гарч ирж байгаа. Зүгээр даваад нөхцөлөө тэр нөгөө хяналт шаардлагагүй тэр юмуудыг хэрэгжүүлсэн. How to check the anticoagulation? By INR. INR, International Normalized Ratio, is independent of the lab where it is performed. And you should do it every 2 to 3 weeks. Тэгэхээр яг нөгөө антикоагулянт эмчилгээнийхээ үр дүнг нь яаж шинэх вэ? Энэ болохоор INR гэдгээр үздэг. Тэгээд энийг бол 2-оос 3-7 хоног болгоно одоо INR-ыг шалгаж явж явах хэрэгтэй. Энэ бол зайлшгүй хийх хэрэгтэй зүйл. Here the results, values of aortic valve replacement with the complications, thromboembolism and bleeding. And you see if the INR is higher than 2.5, you have bleeding. If it's lower than 2.5, you have thromboembolism. So 2.5, around 2.5 is the critical value of the INR. Тэгээд энэ хүү судалгаан дээр та бүхэн харж байгаа. Тромбоэмболизм хүндрэл, цус ардах хүндрэл гэж байгаа. Тэгэхээр 2.5 INR 2.5-аас дээшээ байх нь ерөнхийдөө цус алдах хүндрэлийг бол үүсгэж идэг. 2.5-аас бага тохиолдолд тромбоэмболизмын хүндрэлийг бол үүсгэж байгаа. Тэгэхээр ер нь бол 2.5-ын ойролцоо хотод бол маш одоо тийм нэг чухал том зүйлүүд байна. So these are the recommendations of the European Society of Cardiology from the last year guidelines. So the level of anticoagulation depends on the thrombogenicity of the prosthesis and on patient-related risk factors. So low thrombogenicity, no risk factor, aortic 2.5. High prosthesis thrombogenicity, no risk factor 3.5. Энэ дээр болохоор нөгөө INR-ыг яг хэд дээр барих вэ гэдэг нь нөгөө өдөртөмж байгаа.
Энэ маань болохоор яг нөгөө протез юм байна. Одоо том үүсэх дээр эрсдэл өндөр үү гэхээс нэгдүгээр шалтгаалж байгаа. Хоёрдугаар нь болохоор өвчтөнд байгаа эрсдэл хүчин зүйлүүдээс хамаарч байгаа. Жишээлх юм бол протез маань том үүсэх магадлал нь багтаа байгаад өвчтөн маань эрсдэл багтаа болох бол аян нарыг бол 2.5 дээр эсвэргээр хэрвээ том үүсэх магадлал нь өндөр байгаад өвчтөндөө эрсдэл багтаа болох бол 3.5 дээр. What are the risk factors? No, compogenicity, low compogenicity, carbomedics, metonical, the tilting disc, and St. Jude Medical. They are the low risk valves. The patient-related risk factors: mitral valve replacement, previous thromboembolism, atrial fibrillation, mitral stenosis, left ventricular ejection fraction. So in the two together, you can say you need 2.5, or you need 3, or maybe you need even 3.5. And the European Society of Cardiology recommends a median value, not a range. We used to say between 2.5 and 3.5, and we have to say now 2.5 or 3. So that changed a bit. Тэгээд энэ нөгөө тромбоз марк эрсдэл гэдгээр одоо тэр нөгөө баг тоонд ихчихсэн байгаа. Баг гэдэг нь одоо жишээлбэл метронкийн санчуудын одоо яг ийм төрлийн авахуд маань одоо тромбоз марк өнгөртэй багтаа гэдгээр ингээд явчихсан юм байна. Дээрээс нь болохоор нөгөө өвчтөний галтай эрсдэл гэдэг одоо метралын авахуд байцаад авахгүй гэдэг ороод өмнө тромбоемболизм өвчтөйсэн досхойн мерцантай спорт нөгөө EF-ийн буурсан гэхмэсгээр эднүүсээр ингээд бодоод орчихдог. Тэгээд яг Европын одоо зүрхний нийгэмдээс хооцсон бол одоо аян нарыг одоо 2-оос 3-ын хооронд байрлуулдаг гэж ярьдагсан бол одоо шууд хоо хийдэг болчихсон. Энэ бол 2.5 3 гэдэг дээр барай гэсэн ингээд тэтгэлээр бас жоохон өөрчлөлт ороод ирж байгаа. What about INR variability? So a new study and 1,400 patients, and the rates for late death rose progressively with increasing anticoagulation variability. Тэгээд энэ нөгөө INR-ийн нөгөө нэг хэлбэл гэж дээшээ доошоо бодоод байгаа. Тэгээд энэ дээр бас энэ 1400 өвчтний хамруулсан судалгаанаас харахад одоо хэрвээ нөгөө антикоагуляц эмчилгээ маань ингээд хэлбэлцэлтэй яг ингээд жигдхэн байж чадаагүй тохиолдолд одоо нөгөө эрсдэл маань нэлээд өндөр болоод ирж байгаа. How to prevent the variability? Тэгэхээр энэ хүү хэлбэлцлийг одоо хэлбэлээ яаж өөрчлөн сэргийлэх вэ? The variability you can prevent by education. Тэгэхээр энийг бодлоо одоо өвчтнийг сурах замаар одоо өөрчлөн сэргийлэх болно. Education about drug interaction, diet consideration, importance of maintaining anticoagulation. The patient must know about the importance of anticoagulation, importance of compliance and follow-up. He must know that he must have an INR every 2 to 3 weeks. Written information about warfarin, dietary vitamin K content, and vitamin K in the diet should take. Тэгээд энэ нь болохоор нөгөө өвчтний ямар чиглэлүүдээс сурах вэ гэж энэ нөгөө ийм хоорондын нөгөө хоорондын уялдаа байдаг шүү дээ. Хоорондоо ямар шүү зөрчилтэй уялдаатай байдгүй хоолны байдал ямар хоол идэж явах хэрэгтэй ба. Дээрээс нь антикоагуляц эмчилгээг хийхийн одоо ачааллуудыг бол өвчтөнд зайлшгүй ойлгох шаардлагатай. Дээрээс нь одоо тухайн өвчтөн маань яг энэ нөгөө бүх өгч байгаа заавруудад хяналтуудад одоо нөгөө нэг багц мөдөх хэрэгтэй гэдгийг зайлшгүй сайн ойлгох хэрэгтэй. Дээрээс нь болохоор варфарины талаар, хоолны талаар, витамин К юунд дээр агуулдаг вэ гэдэг талаар яг бичгээр тухайн хүндээ мэдээлэл зайлшгүй өгч байгаа. Patient anticoagulation education follow-up must repeat the same values. Тэгээд яг нөгөө өвчтнийг үзэх болгонд яг сайн чиглэлүүдээр сургалтыг давталтаа сурч байгаа. Some notion of vitamin K rich food. So our patients in the springtime, they have very bad INRs because they take a lot of vitamin K with carrots, cabbage growing in the garden.
So in springtime, we are very attentive to the INR because we know the patients need salad and they find it again. I show you. That's what they find. Ялангуяа хавар цагт одоо нэг INR-ын хэрэглэлүүд маш их байдаг. Тэгээд эдгээр ингээ харагдж байгаа зүйлс маань одоо витамин К, баялаг, фосфор байгаа. Salad. Very dangerous. Тэгээд эднээс маань нөгөө хаврын цагт маш ихээр уургаад тэгээд эднээсийг ихээр хэрэглэдэг тийм учраас одоо нөгөө нэг хэрэглэлүүд цагаач ирсэн. So, who has to do the anticoagulation follow-up? The general practitioner, the cardiologist. Тэгэхээр антикоагулянтаас одоо үр дүнг хийн хянж явах хэрэгтэй вэ? Өрхийн эзнэр хянж явах уу? Кардиологууд яг өөрсдөө хянж явах уу? Or anticoagulation clinic. We have in our hospital we have an anticoagulation clinic because many of our patients used to be under antivitamin K antagonists, vitamin K antagonists due to atrial fibrillation, and we couldn't check all these patients. So we created a special unit in our hospital, nurse lab, with nurses. The nurses are checking. It's hospital-based. They do the education, the follow-up, the compliance, the assessment of the values, the management of the values. They tell the patients take more, take less, and they do the bridging. Some words afterwards about bridging. За тэгээд яг манай амьтдэрүүд одоо антикоагулянтны одоо тэр клиник гэдгийг ажилладаг энэ маань болохоор яг зөвлөж ажиллаж байдаг. Нэмэлт дээр байрсан байж эдгээс үлдсэн сургалтаа явуулдаг, давтан үйлчлэгтэй тохиолдолтойгоо тогтмол оролцуулдаг, зарим нэг үйлчлэгүүдээ хийждэг, иймэрхүү том зохицуулдаг. Дээрээс нь одоо энэ нөгөө бриджингээс холбох үүргийг үүсгэж байдаг. So it must not be a doctor. Тэгэхээр энэ бол зайлшгүй одоо нөгөө нэг For example, bridging is a very complicated method. If you have to stop the antivitamins because you have surgery, you have to stop them, you have to replace them by low molecular weight heparins or other heparins. That's a very difficult problem sometimes. You have to be very careful, especially with mechanical heart valves. So bridging therapy with low molecular weight heparins is required for mitral valve replacement, but not for aortic valve replacement. With St. Jude or carbomedic valves, you can stop the antivitamin Ks for 3 or 4 days and resume them after the surgery. Тэгээд нөгөө холбох гэдэг нь илүү одоо бүр имс гэж юм уу ийм хуудахаараа байгаад зүгээр юм шиг байна. Яг тэгэхээр одоо яг хаалганд ор шаардлагатай боддог юм энэ тохиолдолд одоо варфарын эдрээ зогсоогоод тэр гепарын эдрээрээ сольж байх тийм их эмчгээр ингээд шилжүүлэх шаардлага гарч ирдэг. Тэгээд энэ тохиолдолд жишээлбэл яг металл хавтлагны хим хавтлагтай үед бол зайлшгүй нэг сольж одоо гепарын баг нацалтай гепарын баачтай гепарын мэдээ сольж шаардлагатай бол аортын хавтлагын үед жишээлбэл бол варфарнаа шууд зогсоогоод 3-4 зогсоогоод эргээр хавтлагын хаалгаар үйлчлэх боломжтой байдаг. Management of overdose with mechanical valve processes is delicate. So if the INR is too high, over 4.5, you have to halt the BKA for 1 or 2 doses. If it is from 5 to 10, you have to give vitamin K orally, 1 to 2 milligrams. Life-threatening bleeding, you have to treat by PCC, by PPSB, PCC, protein complex, 1 milligram. So the algorithm is quite complicated. You have to know it. You should not give for INR, for example, PCC, because you have a hypothyroidism state, and you risk thrombosis more than bleeding. Тэгээд энэ нөгөө том хэвтрээд INR маань хэмжээний өндөр болсон тохиолдолд одоо эмчилгээ бол маш чухал байдаг. INR 4.5-аас дээшээ байгаа тохиолдолд одоо 1-2 удаагийн одоо нөгөө хэрэглээгээ бол ингээ үнжиж унгаад хэрвээ 5-аас 10 хэмжээнд байх юм бол витамин К одоо 1-2 мг-аар уухаараа өгч байгаа. Хэрвээ үнэхээр амь насанд эрсдэлтэй цус алдж байгаа тохиолдолд одоо яг энэ нөгөө
өдгөрөөс одоо нөгөө комбиний уусан гэдэг хэрэгслийн юмнуудаа бол хэрэгжилж байгаа. Эднээсээ болохоор яг энэс бусад тохиолдолд хэрэглэхгүй. Яг тэгэхээр илүү ингээд нөгөө гипер коагуляцийн байдал үүсгээд тромбос магадлалыг бол ихсэж өгдөг. Тийм учраас зэрэг үзэхгүй одоо амь насны эрсдэлтэй тусаалттай үед бол хэрэгжилж байгаа. And how about self-monitoring? Тэгвэл өөрөөрөө хянах тал дээр юу яах вэ? This is a small device, one of the small devices. I think the most used in the world, the coagu check. It checks the coagulation. With one small of blood or drop, you can check your iron yourself. Тэгвэл өчтөр маань энэхүү одоо coagu check гэдэг энэ аппаратаар өөрийнхөө аянарыг хянаа явах боломжтой. Ерөөсөө ганцхан тусад цус хангалттай. Тэргүүл аянарынхаа төвшин хянаа явах боломжтой. And then you can self-monitor or self-manage your anticoagulation. You can monitor it and call the doctor, the nurse, cardiologist, the GP and say, okay, my INR is the same. Is this? Or you can manage it. If you are able to learn, you can say, my INR is 1.5, I have to take a coumarin a bit more, a bit less. You can be taught that. We have about over 200 or 300 patients who are not only monitoring, but managing their anticoagulation, and most of them do it every week. Тэгээд өвчтөд маань зайлшгүй боловсгүй өөрийгөө хянахаас гадна өөрийнхөө нөгөө нэг имийнхаа тоног зохицуулах боломжтой. Жишээлбэл бол одоо энд бол 200 гаруй өвчтөд яг өөрийнхөө имийн тоногоо өөрөө ингээд аянаараа хянаад имийнхаа тоног зохицуулаад явж байдаг. This is a trial, the early self-controlled anticoagulation trial, with 930 patients and with long-term survival 12 years after the study began. Тэгэхээр энэ бол 900 гаруй өвчтөн дээр хийгдсэн судалгаа байж байгаа. Тэгэхээр 12 жилийн дараагаар одоо нөгөө нэг асуулт хийж байсан байх гэдгийг бол үнэлсэн байна. 5 patients self-management and 500 patients self-management and 500 patients compassionate. Эдгээр 500-аад нь болохоор өөрөө өөртөө хянжсэн, 500-аад нь яг уламжлалаараа эдгээр хянсан. Self-management of oral anticoagulation is a promising strategy in order to increase long-term survival in patients with mechanical prosthetic valve. Тэгэхээр дүгнэлт нь бол одоо яг механик хавцлын хавцлахтай үед бол одоо өвчтөө өөрөөгөө ингээд нөгөө менежмент хийгээд уухаараар ингээд нөгөө тунгаа тохируулаад явах бол ер нь боломжийн стратеги байна гэсэн үг. There is an international self-monitoring association of oral anticoagulation patients, ISMAP. They have a website and they are very organized. So they are in favor of this self-control, and you can read this on the internet. You can go to the internet and have a look at what they propose and what are their ideas. So there is an international association. Тэгэхээр яг ийм олон улсын хэмжээний одоо яг өөрөө уухаараар антикоагулянт эмчилгээгээ өөрөө ингээд менеж хийж авч явж байгаа өвчтүүдийн одоо ассоциац гэсэн юм байгууллага байдаг. Тэгээд эдний вебсайт руу та бүхэн бас ороод эдгээр ер нь юу зөвлөж, юу сурч гэдгийг бас хянах боломжтой. So the key messages for mechanical valvular prosthesis for today: lifelong follow-up by cardiologists, prevention of endocarditis, lifelong anticoagulation, education and monitoring of anticoagulation. Өнөөдрийн одоо та бүхэн хүргэж байгаа гол одоо нөгөө мессежүүд нь нэгдүгээр нь одоо насан туршдаа кардиологоор энэ өвчтөн маань хяналттай шаардлагатай. Хоёрдугаар нь эндокардитийн өрсөн сэргийлтийг хийх зайлшгүй шаардлагатай. Насан туршдаа антикоагулянт эмчилгээгээ хийх хэрэгтэй. Дээрээс нь хамгийн чухал нь одоо өвчтний сургалт хяналтын асуудал. Thank you for your attention and thank you for your translation. Next, Mr. Krotz, Dr. Zingin,
Mr. Grots гэдэг биш үү? Mr. Grots гэдэг. Витрал аа. Herr Präsident, meine sehr verehrten Damen und Herren, ich danke sehr für die Einladung, liebe Frau Dr. Mungo, für die Einladung zur heutigen Veranstaltung. Ich bin sehr beeindruckt, was ich heute alles gehört habe und möchte Ihnen ganz kurz den Kooperationspartner vom Justin Hospital, das Herzzentrum Bad Krozingen-Freiburg, vorstellen. Keine Sorge, es kommen keine medizinischen Begriffe und keine Daten, sondern nur eine Präsentation unseres Hauses. Sie sehen hier auf dieser Karte nochmal, wo Deutschland liegt in Europa. In Deutschland liegt das Herzzentrum Bad Krozingen, in Süddeutschland hier Freiburg und Bad Krozingen, ganz in der Nähe von der Schweiz und von Frankreich. In Bad Krozingen gibt es Germany Zoom und Schweiz, Frankreich, Das ist unser Standort in Bad Krozingen. Sie sehen unsere Klinik hier. Und hier unser gesamtes Zentrum. Unser neuestes Gebäude, das Helmut-Roskam-Haus. Unser Haupteingangsbereich. Ein paar Zahlen, Daten und Fakten. Universitäre Hochleistungsmedizin am Standort Freiburg und Bad Krozingen. Wir sind eines der größten Herzzentren in Deutschland. Mit insgesamt 377 Betten und 1500 Beschäftigten. Wir behandeln 22.000 stationäre Patienten pro Jahr. Wir haben mehrere Departements. Einmal die Klinik für Kardiologie und Angiologie 1 und 2 am Standort Freiburg und Bad Krozingen. Die Klinik für Herz- und Gefäßchirurgie. Die Klinik für angeborene Herzfehler und pädiatrische Kardiologie. Die klinische Pharmakologie. Anästhesie. Eine sehr ausgebaute Pflege. Und noch viele weitere Bereiche, die zu einem Herzzentrum gehören. Noch einmal ein paar Daten zu unserem Leistungsspektrum. Wie schon erwähnt, 377 Betten, 22.000 stationäre Patienten, 40.000 ambulante Patienten pro Jahr und ein Wirtschaftsvolumen von 150 Millionen Euro. Ein paar medizinische Leistungen.
зарим нэг эмчилгээний талын одоо PCIs 4200 pro Jahr. PCIs. Энэ болохоор нөгөө юу юм бэ? PTA 2800 pro Jahr. Судасны юу юм те? Тэгээ судасны юуны Herzrhythmusstörungen 2400 mit Ablationen, etwa 1000 Ablationen pro Jahr. Зүрхний одоо нөгөө зүрхний дотор тийм хүмүүс 2400 орчим. Schrittmacher und Defis 1800. Pacemaker. Herzchirurgie 2000 pro Jahr. Herzchirurgie bei Kindern 200. Erworbene Herzfehler 220 Operationen. Und 1200 gefäßchirurgische Eingriffe. Neben den vielen medizinischen Leistungen haben wir natürlich auch eine sehr ausgebaute Abteilung für Forschung, Lehre, Ausbildung, wissenschaftliche Aktivitäten. In Deutschland macht die Zeitschrift Focus immer wieder ein Ranking der besten Kliniken in Deutschland und beim letzten Ranking ist Bad Krozingen-Freiburg als bestes deutsches Herzzentrum ausgewählt worden. Ein paar Pictures von unserem Zentrum. Sie sehen hier unsere Eingangshalle. Unsere neue Klinik, das Helmut-Roskam-Haus. Eine ganz neue Klinik mit Patientenzimmern 136 und Ambulanz im Erdgeschoss. Sie sehen hier unseren Speisesaal und Patientenwartebereiche. Patientenzimmer. Aufenthaltsbereiche für Patienten. Ein paar Bilder von unserem Zentrum und nun zu unserer Kooperation mit dem Chassin Central Hospital. Wir haben eine Kooperationsvereinbarung mit dem Ministerium für Gesundheit in der Bundesrepublik Deutschland im Jahr 2010 abgeschlossen. Und wir waren im Jahr 2010 mit der Staatssekretärin Frau Wittmann-Mautz hier in Ulaanbaatar und haben das Chassin Central Hospital besucht. Und wir haben am 13. Mai 2011 bei einem Besuch von Herrn Gesundheitsminister Lambara in Berlin eine Vereinbarung abgeschlossen. In dieser Vereinbarung haben wir die wichtigsten Grundlagen unserer Kooperation beschrieben. Bisher haben 5 Ärzte vom Chassin Hospital unser Herzzentrum besucht. Im letzten Jahr 2 Ärzte für jeweils ein halbes Jahr, ein Chirurg und ein Anästhesist. Weitere Hospitationen und Hilfen beim Aufbau
des nationalen Zentrums sind vorgesehen. үндэсний зүрх юуны төвийн юунд туслах талаар тийм бодлоо байгаа. So wünsche ich dem Schastin-Hospital eine gute Entwicklung und Ihnen allen viel Erfolg bei der Behandlung Ihrer Patienten in der Mongolei. Ja, wünsche Ihnen alles Gute. Dankeschön. Thank you, Mr. Kratz. Nice for nice presentation. Do you have any question? дараагийн мэлтгэлээ тавих. Next presentation. Original claim hard district in Singapore. Good afternoon, ladies and gentlemen, chairpersons, friends and colleagues. It's a pleasure to be here this afternoon. I'd like to thank the organisers for inviting me to give this talk. I'm a cardiac electrophysiologist specialising in the treatment of heart rhythm disorders from Singapore. So today I'd like to talk about the interventional methods that we have available to treat heart rhythm problems. In my talk, I'll talk about the different types of arrhythmias that we can treat with intervention, about the EP study and ablation procedures that we can do. I'll talk a little about implantable devices like pacemakers and defibrillators, and the last part I'll mention a few words about surgical ablation of atrial fibrillation. Тэгээд одоо өнөөдөр зарим нэгэн судасны эмчилгээгээр эмчлэх боломжтой зүрхний хематоцитуудын талаар, авиацийн талаар, электролизологийн зарим эмчилгээнүүдийн талаар, зүрхэн төсөөр суулгахын талаар, пейсмейкер гэх мэтлэн болон фосфорын фибрилляцийн дислокацийн талаар ярина. So, a heart rhythm disorder or arrhythmia is when an abnormal heartbeat originates from somewhere outside the sinus node. The normal heartbeat comes from the top right, travels down the middle of the heart and causes the heart to contract. Anything outside this is considered abnormal. Тэгэхээр одоо зүрхний хематоцит гэдэг маань үндсэндээ яг энэ байгалийн ямар явж байгаа сэрэл үүсэх болж дамжуулсан атакс цаг бүх хэлбэрийг одоо хийж байгаа яг синус нагдараа үсээд доош замаараа тахад Patients with heart rhythm disorders have lots of different symptoms. So it's important that we recognize patients that may have a heart rhythm disorder. They may include tiredness or breathlessness. Some patients get chest pain or dizziness. Some might black out suddenly. And unfortunately, some patients may die suddenly. Тэгээд их олон төрлийн шин тэмдгүүд илэрдэг хематоцит үйлдэлээр эдгээрийг бол бид олж илрүүлэх маань бол их чухал байгаа. Ядрангуй одоо амьс хаалах, цэжэр өгдөх, хаяа ингээд холгоож байгаа иргэх, хаяа ингээд нөгөө ухаан алдах гэж ярьж байгаа. Тэгээд бүр зарим одоо гинтийн асуултууд гэх мэтийг олон төрлийн шин тэмдгүүд илэрх боломжтой.
So when I think about what are the different arrhythmias that we can treat with interventional procedures, I like to subdivide the arrhythmias into potential diagnoses. So they may include sinus tachycardia or ectopic heartbeats coming from the atria or the ventricle. Some patients get an SVT that I'm sure you've heard of, or supraventricular tachycardia. And the common arrhythmias include atrial fibrillation or flutter. And life-threatening ones are usually ventricular arrhythmias such as ventricular tachycardia or fibrillation. Тэгээд яг оншийн чиглэлээр ингээд ангилах бол нэлээд олон төрлийн хэмжээтэй одоо судасны хэлхэрүүд бол хийх боломжтой. Эдгээр ингээд чигсаац байгаагаар хаахан хараад ойлгож байгаа. Тэгээд ялангуяа нөгөө амь насанд аюултай хэлбэрүүд болохоор одоо энэ ventricular тахикардийн функцийн гаралтай хэмжээтэй маань орж байгаа. Ventricular tachycardia бол функцийн fibrillation үүсгэж. And in fact, all of these arrhythmias can be treated with interventional methods if medicine doesn't work or if patients cannot tolerate medicine. Тэгээд эдгээр маань болохоор хэрвээ одоо эмийн эмчилгээ үр дүнгүй байгаад байгаа эсвэл тухайн өвчтөн маань тухайн эмийг хэрэглэх боломжгүй байгаа зэрэг тохиолдолд бүгдээрээ яг судасны эмчилгээгээр эмчлэх боломжтой. And for patients where the heart rate is too slow because of sinus node dysfunction or heart block, we can treat these patients with permanent pacemakers. Тэгээд зөвхөн зөвхөн тоо маань хэд цөөхөн одоо синусийн үйл ажиллагааны алдагталтаараа эсвэл төрөл бүрийн хоригуудын улмаас зөвхөн зөвхөн тоо маань цөөрөд байгаа тохиолдолд бид нар pacemaker-ийг хэрэглээд эмчлэх боломжтой. So I'd like to spend a few minutes talking about electrophysiological studies, which I'm aware is something that in Mongolia your cardiologists are very keen to develop. Тэгэхээр одоо энэ электрфизиологийн чиглэлийн эмчилгээнүүдэд талаас нь ярилцъя. Одоо Монгол улсын хэмжээнд бол та бүхэн бас энийг хэрэгжүүлэхийг нэлээд зорж хүлээж байгаа. Тийм учраас энэ талаас нь дэлгэрэнгүй яриа. So the electrophysiological study, or EP study, has now been around for probably close to 30 years now, and we can now cure many of the common types of arrhythmias such as SVT with a simple catheter ablation procedure. Тэгэхээр энэхүү EP гэж одоо электрфизиологийн эмчилгээнүүд маань ерөнхийдөө сүүлийн 30 жилийн хугацаанд хөгжиж ирж байгаа. Тэгээд одоо суpraventricular tachycardia гэх юм иймэрхүү төрлийн өөрчлөлтүүд бол бид нар энгийн катетерийн тусламжтайгаар энийг бол бүрэн хийх боломжтой болж байгаа. The procedure is performed in a cardiac catheter laboratory with skilled personnel, and usually we go through the femoral vein or femoral artery with a form of keyhole access. Тэгээд энэ бол ангиографийн лабораторид дотор энэ хүүхдүүрээ хийж байгаа. Тэгээд ерөнхийдөө феморальны артери юм уу эсвэл венийг хатаж энэ нөө жижигхэн keyhole гэж ярьдаг нөгөө хөрний нүх гэсэн байдлаар тийм жижиг нүхний тусламжтайгаар энэ явуулдаг. And this is the basic components that you need for an EP lab. You need an electrical stimulator to produce the electrical signals, an amplifier to amplify the signals, filter to give you nice clean signals, electrical signals, and you need the generator and the catheters to actually deliver radio frequency energy. Тэгээд ерөнхийдөө энэхүү лабораторид маань хэрэгцээтэй зүйлсүүд байгаа. Одоо стимулятор гэж янз бүрийн нөгөө сэлүүдийг үүсгэх стимулятор, энэ amplification гэдэг томруулах тэр гацж байгаа одоо нөгөө бичлэгээ ингээд нөгөө фильтр хийж цэвэрхэн гоё бичлэг харуулах юм байж байна. Генератор гэж байна. Тэгээд дүүршүүрийн катетерууд хэрэглэж байгаа. So often we also have a cardiac technician that sits at the physiological workstation, and this person is very important. He or she helps monitor the electrical signals during the procedure, and you can look at the real-time display and also save the signals on another screen. Тэгээд энэ процедурыг хийж явах үед яг энэ нөгөө физиологийн чиглэлийн хүн маань хаттай ингээд энэ хөө стейшн дээр суугаад ажиллаж байгаа. Энэ хүн маань болохоор яг процедур хийж явах үеийн одоо тэр бүх хэмнэлүүдийг бол ингээд ажиглаж зөвхөн төрж явах маш чухал үүргийг гүйцэтгэж байдаг. So we use different types of catheters for an EP study depending on the exact type of procedure we're doing, and they come in different shapes and sizes, but usually we insert the catheters via the femoral vein into the right side of the heart. Тэгээд бид нар олон төрлийн нөгөө нэг хэлбэртэй хэмжээтэй юм катетеруудыг бол амжилттай бол хэрэгжиж байгаа. Тэгээд эдгээрийг бол эдгээрийг болохоор яг тэр нөгөө нэг феморальны венээр ороод төрлийн хаваараа эсвэл ороод. And if we can identify the abnormal area of the heart that's causing the arrhythmia, we can then deliver some radio frequency energy to destroy the small part of the heart muscle that's causing the problem.
За тэгээд яг бид болохоор одоо тэр нөгөө нэг нэмэлт зэрэг дамжуулалтын тэр замуудаа аваад илрүүлж байгаа. Тэр хэсэг дээр одоо нөгөө нэг хэд аваагаар ингээд нөгөө хөл хийж байгаа. So often we use conventional fluoroscopy to look at the position of the catheters. And usually I do an EP study, I put 4 or 5 catheters into the heart and use the electrical activity to decide where the arrhythmia is coming from. Тэгээд энэ энгийн нөгөө флюороскопи рентгений аппарат флюороскопи аппарат ашиглаж байгаа. Тэгээд нэг зөвхөн одоо бараг 4-5 төрлийн катетруудыг оруулж байгаа. Яг нөгөө сэрэл үүсэл дамжуулалтын хамгаалалтыг олж ирүүлж. So I'm sure you have patients with narrow complex tachycardias like this, which quite often is an SVT or supraventricular tachycardia. And these can be treated with medicine, but often patients don't respond to medicine or it still comes back. Then the next treatment really should be a catheter ablation, which can cure this problem. Тэгээд энэ дээр болохоор одоо таавын бичлэгийг харахад нэлээд хань бичлэг харагдаж байгаа. Яг ингээд нөгөө күүрээс нарийн тахикардыг буюу суправентрикуляр тахикарди гэж байгаа. Тэгэхээр эдгээр өвчнүүд одоо ихний удаад магадгүй эмийн эмчилгээ хийж үзээд хэрвээ дээрх тохиолдолд эдгээр өвчнүүд буцаж ирдэг энэ маань сэтрээд энэ тохиолдолд бид нэр абляцийн оруулж байгаа. And the most common type of SVT is something called AV-NRT. And this is usually a small electrical circuit that goes around the middle of the heart. And this can really be cured very effectively with a single lesion, a radiofrequency lesion to the slow pathway region in the middle of the heart. More than 98% cure rate. Энэ төрлийн хэмжээнд хамгийн их болох нь болохоор тэр нөгөө нэг АВ цанхлааны эргэх тактикийг гэсэн байгаа. AV нот артиксан бүтэц орсон тактик. Энэ тохиолдолд яг тэр нөгөө нэмэлт замыг хөл аппликацнэрээ энэ хүү тохиолдол баг 98% эргэх магадлалтай. And the other common type of atrial arrhythmia that I'm sure you see is atrial flutter, and that's usually because of an abnormal circuit in the right atrium of the heart, a large abnormal circuit. Дараагийн тэр бичлэг маань болохоор одоо тосгорын тэрпитаны байсан энэ маань болохоор одоо тосгор дотор юм том хамгаалт хамсан одоо сэрлийн эргэлттэй холбоотойгоор үүсч байдаг. Энэ тохиолдолд муу адилхан тэрхүү замыг нь аппликацнаар хийх. This arrhythmia can be cured with a simple ablation just of the carbon tricuspid isthmus, usually about 2 centimeter burn. It takes about 20 minutes to do, and it has over 95% cure rate for this arrhythmia. Тэгээд энэ болохоор нөгөө нэг энэ carbon tricuspid isthmus гэж байдаг. Тэр орчин дээр одоо яг аппликац хийснээр энэхүү тактикийг өгөхлөөр энэхүү одоо триптаныг 95%-аас дээш амжилттайгаар хийх боломжтой. This just shows the X-ray picture of the catheters during atrial flutter ablation with a large circular catheter in the right atrium. Энэ болохоор нөгөө баруун тосгор дотор ингээд их том радиустайгаар катетер оруулсан, аппликац катетерийг оруулсан. So I'd like to move on to more complicated arrhythmias that we treat now using 3D mapping systems. Дараагийнс нь болохоор илүү нөгөө хүн хэлбэрийн хэм алгадууд байгаа. Энэ дээр болохоор 3D одоо нөгөө нэг зурагчлалыг гаргах аргыг бол хийж байгаа. So the idea of a 3D mapping system is that we can combine the anatomy of the chamber of the heart with the electrical signals and the fluoroscopic signals. So it gives us a lot more information. Тэгээд энэ 3D гэдэг нь одхон болохоор нөгөө зүрхнийхээ одоо нөгөө морфологи үүсцийг электрofisiologiос ирж байгаа мэдээллүүдийг рентгений флюороскопийн мэдээллүүдийг ингээд хооронд нийлдэхэд одоо яг зураглалаа гаргаж ирж байгаа. And this we use for more complicated arrhythmias such as atrial fibrillation ablation and ventricular tachycardia ablation. Энийг өөрчлөлтөөр дийгтэй одоо илүү хүн хэлбэрийн тосгор эмерцааны холдын тахикардийг хүслэдэг материалуудыг байна. So they can be very useful. For example, this is a case of mine that had a very complex arrhythmia that came from the interatrial septum, and you can see that the 3D mapping system allowed us to localize the abnormal area between the two atria, left and right atria. Энэ болохоор миний өөрөө үзсэн байж байгаа яг энэ нөгөө тосгор хоорондын таслалцсан орчноос одоо нөгөө нэг эмгэг сэрд үүсэл ингэж байгаа тийм тохиолдолд тэгэхээр энэхүү
урдын зурглалыг ашиглаад бид зөвхөн яг хаана нэг нэмэлт зам сэрдүүсэж байгаа сүүлийн үеийг хэлүүлж байна. So the treatment in this case was to make these ablation lesions shown in round circles in the middle between the atria. And using conventional system is very, very hard to know where to do the ablation. Тэгээд энийг ашиглаад болохоор яг нөгөө борд сэгүүдэд тэмүүлсэн байгаа сэгүүдээр ингээд нөгөө абляцийг үндсэндээ зогсоос тэгэхээр энийг бол хоцны аргуудыг хэрэглээд хийхэд бол маш хүндрэлтэй арга байдаг. Atrial fibrillation is the most common heart rhythm disorder affecting humans, and it's increasingly common as we get older. It's one of the hardest arrhythmias to treat, and that's why we now do this ablation using the 3D mapping system. Тэгээд тусгарын фибрилляц гэдэг маань болохоор нэлээд олон тохиолдолд ялангуяа нөгөө хүмүүсийн насжилт ихсэлтэй холбоотойгоор их олон тохиолдолд энэ маань болж байгаа. Тэгэхээр энийг бол нэмэлт нэлээд хэцүү гэдэг юм шиг бид нар урдын яадаг бол гэж байгаа. And when we do a EP system for this procedure, the procedure actually involves making electrical isolation or disconnecting the pulmonary veins from the rest of the heart. So this is a CT of the atrium, and we make ablation lines to disconnect the veins from the rest of the left atrium. Тэгээд нөгөө уушныхаа венүүдийг одоо зүүн сухараас бүрэн ингээд нөгөө зүүн сухараас бүрэн салгах замаар The reason we do that is because we know that in most cases of paroxysmal atrial fibrillation, the arrhythmia is triggered by abnormal electrical activity within the pulmonary veins. Тэгээд яагаад гэдэг вэ гэхээр дийлэнх бодолд одоо энэ нөгөө цэцгийн фибрилляцийн хөөсөр нөхцөлөөр дандаа нөгөө уушны вений нөгөө инвис хэрэглүүлж байна. So the advantages of AF ablation over medical therapy are that it's a lot more effective. And patients that have this procedure have much improved quality of life, and some of them can stop their antiarrhythmic medication. Энийг хийдгээс монцон нөхцөлөөр мэдээж нэмийн эмчнээс хамаагүй илүү үр дүнтэй, дээрээс нөхцөлөөр тухайн өвчтний маань шин тэмдэг бол эрс буурч байдаг. Дээрээс нь одоо дийлэнх тохиолдолд өвчтнүүд энэ нөгөө нэг хематоклизис имийг бол уухыг зогсоох боломжтой. The disadvantage is that it's a complicated procedure. It can take about 3 or 4 hours to do. And there's a small risk associated with the procedure. Some patients need more than one procedure in order to get good success rates. Тэгээд сул тал нь болохоор энэ маань болохоор энэ резервний арга болж ирж байгаа. Тэгээд дээрээс нь болохоор энэ маань их удаан үргэлжлэдэг ойлголоор 3-4 цагийн туршид үргэлжлэж байдаг. Тэгээд зарим нэг хүндрэлүүд бас гарах магадлалтай байдаг. Дээрээс нь давтан одоо орж иж үр дүн өгөх тохиолдол бас нэлээд байдаг. This is an example of an AF ablation procedure I did, where we used the CT scan of the left atrium that helps give us information on the anatomy of the heart. So there have been lots of randomized studies now that have compared medical therapy for atrial fibrillation against ablation for atrial fibrillation, and these studies have all shown that AF ablation has a better outcome than medical therapy, except that it requires a procedure, so there's a small risk with the procedure. Их олон төрлийн нөгөө санамсаргуу төвийн судалгаанууд байгаа. Яг эмийн эмчилгээний абляц эмчилгээ хооронд харьцуулж судалж байгаа. Тэгээд эднээс харьцуулаад үзэхэд болохоор мэдээж эмийн эмчилгээнээс харьцуулаад энэ абляц эмчилгээ маань илүү үр дүнтэй байгааг бол надад харуулсан. So usually I tell my patients the success rate if we use antiarrhythmic medication to try to control symptoms of AF. Only about 30 to 50% of patients will have some sustained benefit, whereas with AF ablation for paroxysmal AF, about 80 to 90% of patients have benefit. Тэгэхээр бидний өвчтөө үгүй мэдээлэл өгөхөөр хэрэг одоо нөгөө яг хематоклизис эмийн эмчилгээ хийх тохиолдолд одоо нөгөө амжилтанд хүрэх магадлал 30-50% байхад ялангуяа энэ пароксимальны тусгай фибрилляц үед бол абляцгийн амжилтууд 80-90%. So in the current, the latest European guidelines for atrial fibrillation, the recommendation is that patients with paroxysmal atrial fibrillation and no structural heart disease, so the heart is normal on echocardiogram, the patients can be given a choice as to try catheter ablation or medical therapy. But for patients with structural heart disease or heart failure, we usually still try medicine first because the success rate for AF ablation is not as good for that group of patients. Тэгээд 2012 оны удирдамжаар бол хэрвээ пароксимальны хэлбэрийн
тасгарын фибрилляцтай тэгээд зүрхний бүсцийн өөрчлөлт байхгүй тохиолдолд яг энэ тетрабляц юм уу эмийн эсрэгээс сонголтыг өсөлтөөр өгч байгаа. Харин яг бүсцийн өөрчлөлттэй зүрхний спектралтай тохиолдолд яг зөв эмийн эсрэгүүд өөрчлөлтөөр авч байгаа. I'd like to move on to talk a little about ventricular tachycardia and ablation, and really the difficulty or complexity depends on the type of VT. So VT, if it's just due to an abnormal focus in an otherwise normal heart, that can be cured by ablation, whereas VT due to ischemic heart disease in heart failure patients is much harder to treat and usually it cannot be cured. Тэгээд ventricular tachycardia үзэхээр энэ маань хэрвээ ингээд нэг зүрхний бүсцийн өөрчлөлт болохгүй, энэ өөрчлөлт болохгүй тэгээд яг энэ нэг боломжтой сэрд үүсэх замаар үүсэх болохоор гадаад зэрэг нүдтэй. Харин VT маань одоо ишими инфаркт гэдэг юм хөө гаралтай. Тохиолдолд энэ илүү хүн тохиолдолд тэгээд энийг болохоор яг адрес зэрэг ингэх боломжтой байдаг. And the reason is that in patients with ischemic heart disease, often there's lots of scar within the myocardium because of previous heart attacks, and any arrhythmia can form between different circles of scar. So the ablation really aims to disrupt the circuit, but we cannot disrupt every single circuit, so they can get recurrence of VT. Яг тэгэхээр одоо ишимийн үеэд бид боловсруулалтын ингээд нэг сөрөжлөлтөд үүссэн байдаг. Тэгээд химатрикс маань болохоор эдгээр сөрөжлөлтүүдийн айлтыг байршлаас нь үүсэх магадлалтай. Тийм учраас яг абляци болохоор одоо энэ сэрэл дамжтай замуудыг нэгж нэг хаах үүрэгтэй байдаг. Энэ олон замуудыг яг жирийн нэгж одоо абляцигээс болгох арга байдаг учраас. So this is an example of a VT ablation of a patient of mine with previous myocardial infarction. And the whole area of red shows is the scarred area, and the circuit of VT was actually around the scarred area, going round and round. Энэ болохоор нэг шигдээс өгчсөн хүчтэй байж байгаа. Яг тэр улаан хэсэг маань болохоор сөрөг. Тэгээд яг нэг VT үүсгээд байгаа тэр боловсруулалт нь юу гэсэн энэ улаан хэсгээр ороод ингэ битүү байж байгаа тийм нэг шалгуу. I'd like to mention another technology that we have called the multi-electrode array catheter, which is a very specialized piece of equipment, but very useful in some patients because it allows us to map a single abnormal heartbeat. So some patients with infrequent ectopic beats, but who are very symptomatic, we use this piece of technology to find out where the abnormal beat is coming from. Олон электродтой одоо нэг чиглүүлэх катетер гэсэн юу болж байгаа. Энийг болохоор ялангуяа одоо маш цөөн илэрч байгаа нэг боломжтой хүмүүстүүдээр ашиглаж байгаа. Тэгэхээр яг энийг ашиглаад яг танаас тэр нэг цөөн хэмжээгээр үүсгэж байгаа боломжтой байна уу гэдгийг олох боломжтой. So this is an example of a patient with right ventricular ectopic beats who had an abnormal error coming from one spot in the right ventricle. If you look closely, the spot originates from a little. When the ectopic beat starts, you can see where the spot will originate from. Little red bit radiating out to the rest of the right ventricle. Тэгэхээр энэ одоо яг нөгөө баруун талаасаа одоо нэг цэгээс зөвхөн боловсруулалт өгöd байгаа энэ цэгийг одоо илрүүлж байгаа. Тэгэхээр яг ингэ химатрик үүсгүй таахгүй яг ханаас ирж үүсээд ингээд хахцаануудыг нь он илрүүлэх боломжтой. So the treatment is simply to make a few burns around that region to cure the problem. Энэ зөвхөн болохоор яг тэр боловсруулалт үүсэж байгаа хэсгийг харуулаад адресэж гэсэн. So finally, I'd just like to spend a few minutes to talk about intracardiac devices. Permanent pacemakers, I'm sure you're aware, is very useful treatment for people with symptomatic slow heartbeats, and it's a simple procedure that involves putting the pacemaker lead into the heart, usually in the right ventricle and right atrium. Pacemaker the time for me so and man usually we do this in the catheter laboratory or surgery, and it can be done under local anesthetic in some patients. Some patients with risk of sudden cardiac death and ventricular arrhythmias benefit from an ICD or implantable cardioverter defibrillation.
суулгах кардиографтэй төлөвлөлт гэж байна. ICD-г энэс бол нэг өндөр үнэтэй байх боломжтой. The technique is similar to pacemaker implantation, except that usually these patients are a lot more sick, so it's slightly higher risk surgery. And we sometimes test the device afterwards, so we put the patient to sleep and shock the heart back to normal after we induce ventricular rhythm. Тэгээд энэ процедур маань болохоор нөгөө ердийн пейсмейкерс арай илүү хүн төгсөрдөг, өснөд мачс арай илүү хүн үссэн байдаг. Тэгэхээр энийг суулгахаа дараа амьдход зөвхөн өснөө бүрийн октоодж байгаа. Яг болтын фибрилляц үүсэж байгаа энэ аппаратаараа ингэ цохиос нэгжиж туршилт бас хийдэг. There are multiple international randomized studies now that have shown that ICDs do prolong life for people with severe heart failure and risk of sudden death. Тэгээд их олон зүйлүүд нөгөө сүргүүд судалгаануудаар одоо гинт насбах аюултай байгаа тийм зүйлс төсөлтөөр энэ үйлдвэрлэлээр нэгтгэж байна. So this is an example of a patient with an ICD. Энэ настай болчихлоо. Энэ болохоор ICD-тэй үүссэн. And the defibrillator lead allows the shock to be from the cam to the lead. За тэгээд энэ болохоор одоо энэ нөгөө дээд үйлдэлтэй хам хэсэг гэж байна. Тэгэхээр энэ хоёрын хооронд одоо нөгөө And the nice thing about ICDs is that they're quite clever technology. You can often see the abnormal ventricular fibrillation on stored electrograms. Some patients with severe heart failure, and those particularly with left bundle branch block, may benefit from a device called cardiac resynchronization therapy. Зүрхний дутагдaltaй байгаа учраас одоо энэ нэг cardiac resynchronization гэж байна. Энэ имчилгээний зүрхний resynchronization системээс үүсгэн авах боломжтой. And the idea of this procedure is a specialized pacemaker that not only paces the right ventricle but can also pace the left ventricle via the little vein, the coronary sinus that drains into the blood from the left ventricle to the right atrium. Энэ гол нөгөө тасмины юм бэлгээр зөвхөн нөгөө баруун ховдлоо ингээд нөгөө шок өгөхөөс гадна одоо нөгөө зүүн ховдлоо бас өгдөг энэ болохоор нөгөө синус гэж хэлдэг шүү дээ. Тэрлэн энэ нөгөө зүйлийг оруулаад байдаг. This procedure is a bit more complicated than a simple pacemaker, mainly because you need to do fluoroscopy and image the coronary sinus anatomy, and also it takes a bit longer to technically get into the coronary sinus with your lead. Тэгээд нөгөө төвийн нөгөө синус гэдэг болохоор яг зураг авч ерхий байшлаа тогтоох шаардлага гарч ирдэг. Тэгээд энэ руу дэвтрүүд ингээ оруулж байдаг гэж хардаг. Тэгэхээр энийг ингээ нөгөө хийх болохоор нөгөө ердийн бизнесээс бас явах хэрэгтэй. But they have been shown to be very effective. So, for example, this is a patient who has previous left bundle branch block before the CRT was put in, and afterwards the patient felt much better. The heart failure was improved. And you can see that the left bundle branch block pattern is no longer present. Тэгээд энэ маань болохоор ялангуяа нөгөө зүүнний одоо нөгөө багтаа хоригтой үед бол бүрдүүлээ. Ийм өсвөр тавих заалтай. Тэгээд одоо дээр болохоор тэр хоригтой хүн байж наа доороо болохоор тухайн энэ хийгсний дараагаар гарч байгаа бичлэг байна. Энэ дээр бол нөгөө хориг маань бүр арилсан юм бичлэг байна. And again, there are lots of data now to show CRT devices do improve heart failure symptoms, and some data suggests that they improve survival as well. And this is one paper, for example, where CRT pacing decreased left ventricular volume, but when the pacing was turned off, left ventricular volume increased again. Тэгээд энэ олон төрлийн судалгаануудаар бас маш бүрдүүлээ байгаа харагдаж байгаа. Тэгээд жишээлбэл бол энийг тавихад болохоор одоо энэ нэг зүүн хавцын маань нэг эсвүүний хэмжээ ингээд яг хүн бооч хийж байгаа. Энэ болсон гол ингээд нөгөө маань эргэж шууд ингээд нөгөө муудаж юм үзүүлэх. Тэгээд дээрэс нь одоо энэ маань тэр хүний бас ашлтыг тодорхой хэмжээгээр уулзаад байна. So I just want to mention to end one recent paper that I think is useful that talks about surgical ablation of atrial fibrillation. Despite what I mentioned earlier about catheter ablation of AF, there is also a surgical option that has been around for a number of years also.
the original Cox maze procedure. This was technically quite a demanding operation, but it was useful to treat atrial fibrillation in some patients, and it involved cutting the left atrium in a number of different ways. Энэ маань одоо нэг Cox maze гэдэг нь одоо процедур гэж байгаа. Тэгээд энэ маань more recently, cardiac surgeons have used minimally invasive approaches to approach the left atrium. These are called mini-maze procedures. And the same principle as catheter ablation applies. The idea is to electrically isolate the pulmonary veins from the rest of the left atrium. And the tool that a lot of surgeons use to do this procedure is something called an AtriCure device. There are other similar devices as well. And the idea is that this device clamps the pulmonary veins and allows the energy to electrically disconnect the vein from the rest of the atrium. So the paper I want to mention is called the FAST study, published last year in Circulation. It's the first randomized clinical trial comparing catheter ablation versus minimally invasive surgery for atrial fibrillation. Essentially, the study showed that surgical ablation tended to be slightly better results than catheter ablation, but was associated with slightly higher complication rates. So in my own opinion, I offer patients who fail medical therapy with atrial fibrillation offer catheter ablation. I do say that there's a surgical option, and usually I recommend surgical ablation if patients need to have other forms of heart surgery. So if they undergo bypass surgery and have atrial fibrillation, I recommend that the ablation at the same time, or have mitral valve surgery, I recommend the surgeon to also do the AF ablation. My last slide now, I just want to summarize to say that there have been great advances in electrophysiology over the past decade. We have now better equipment, particularly 3D mapping systems to treat complex arrhythmias. We have better outcomes because of these better equipment. We still use pacemakers and ICDs to prolong life in people with severe cardiac or ventricular arrhythmias. But all of these need to be performed in specialized laboratories and with trained personnel. Thank you very much for your attention. Thank you very much. Very interesting presentation. Software.
questions? Okay. Би энгийн асуулт асууж тэгэхээр энэ бол Монголээс хийх шинэ имчилгээ шүү дээ. Та бүхэн мэдж байгаа бид нар юу хийгээс өөрөө пейсмейкер тавьгаас өөр имчилгээ хийхгүй, эмийн имчилгээ хийх гэдэг. Тэгэхээр одоо Монголын нөхцөл ийм электрофизиологийн лаборатори байгуулаад мэрэгжилтэнтэй болгоод ирнэ. Юу хэрэгтэй биднээс одоо бид нар ямар төвшөнд хүрсэн байх ёстой юм, ямар мэрэгжилтээ хийх юм, хэдэн ямар багаар хийх ёстой юу, санхүүжилтийн хувьд одоо өндөр өртөлтэй болсон энэ талаар зөвлөгөө өгөх ямар хугацаа ийм нөхцөл нь өртөж гэнэ үү юм. So certainly I think there is a need for the EP study, particularly if you haven't got the procedure yet. There are lots of patients who could benefit from a simple EP procedure for SVT ablation. So in my view, I'll probably start with the simple arrhythmias first and ablate all your patients who have all Parkinson-like syndrome and symptoms or maybe an RC. And you already have cath labs. Good cath labs in your hospitals here. I would probably aim to install the heating equipment in your existing cath lab. And as you saw in one of my slides, heating equipment is not that much. You just need your generator, your displays, and your workstation. It doesn't require that much space. So several equipment, that's what I would do. Personnel takes a bit more time to train. But again, given the volume that we have here, I think your doctors will train very fast. ерөнхийдөө яг үнэтэй явуулдаг. Зайлшгүй яг нийтийн эцгүүдийг бол оруулах бол зайлшгүй шаардлага бол байгаа. Яг тэгэхээр маш их хэмжээний өвчтнүүд бол тийчээ байгааг би бол харсан. Тэгээд миний бодлоор эхний хэд бол тийм хөнгөн хэлбэрийн материалуудаас бол ихлэх саналтай байгаа. Яг өөрөөр wide industry яг тэгээд өөрөөр өвчтнүүдээ ингээд нэг хэлбэрийг хийх юм байна. Тэгээд одоо манай тэгээд лаборатори маань бидэн байгаа учраас тэгээд сөрсөд нэмэлт сөрсөд манай хөрөнд манай хатгал зөөхөн тэгээд хэмжээний өссөн компьютер системс одоо байгаа лабораторид нэмэлт яг асуулт өгөөсгээд ихлэх багтаа гэж бодсон. Тэгээд ерөнхийдөө хүний нөөцийг хэлэхдээ жоохон хомцаас асуудаг магадгүй. Гэхдээ одоо өчнөдөө боо тэгээд нэг тохиолдлын тоогоо хараад үзэх бол энэ институт маань боддоо тацах бас боломж байна гэж. Өөр асуулт байна. Эдгээр санаа таны сонирхолтой бас баярлалаа. Ингээд гурван асуулт. Нэг нь энэ операцийн үеийн main complication. Хоёрдугаар нь recurrence rate. SBT яа. Гуравдугаар нь одоо химатикта өөрсдөө өөрийгөө одоо ондооч хүмүүс EP study хийлээ. EP study хийгээд юм илэрхгүй байна. Тэр дээр нь одоо implant blueprint гэдэг суулгаад тэр чинь 2-3 жил хянаад байж болдог. Тэр үед хэрвээ одоо SBT ч юм уу өөр төрлийн одоо химатикууд илэрсэн тохиолдол байлаа гэхэд энэ нь одоо EP study хийгээд илэрхгүй байх боломжтой байна. About your the recurrence rate of SVT ablation and the risks. So SVT ablation using the conventional method is actually considered very low risk. I normally quote a risk of about 1 in 200 or 0.5%. The main risk is risk of bleeding from vascular access, which usually can be managed quite easily. For younger patients, the real risk is risk of complete heart block. If the abnormal electrical circuit or the abnormal connection is very close to the AV node, there is a risk of heart block, about 1 in 200. And I always tell my young patients that if I find that during the EP study, I may not proceed, and they come back another day
assess them. But if it's far away from here, you don't, then I'll go ahead and do the ablation. SPG-ийн бүгд яг атлетик төгсөрөө хасгууд хүнд багтаа байдаг. Шийдвэр хүндэс маань болохоор нөгөө нэг хатгалтай хатгалтай асуудалтай дараа зэрэг бол одоо шийдвэр тогтооход болтаа. Тэгээд гол хаалт хүндэсүүд нэг маань яг нөгөө залуу усуудтай тэрвээ тэр нэмэлт зам маань нөгөө аавын цагтаа ойлгохоос болоод авах бол магадлалтай байдаг. Тэгээд энэ тохиолдолд яг нөгөө залуу усуудтай би ярилцлаа. Одоо яг орлын нэрээр нэмэлт замууд маань аавын цагтаа ойлгохоос болоод бид нэг процесс гарч ирээд дахид үзээд дахиад нөгөө цаашаа яг өөрөөр нэг дээр ярилцах болоо гэж хэлсэн байна. The risk of AF ablation is much different, much higher, mainly because we ablate in the left atrium, and also we have to thin the blood down due to the procedure with intravenous heparin. So the risk is about 3 to 4% with AF ablation. And risks include risk of stroke, cardiac tamponade, small risk of causing pulmonary vein stenosis and causing breathlessness, and small risk of high risk of bleeding because we thin the blood with heparin. Харин нөгөө скорийн бүсцааны үеийн AF-ийн атлет презентерийг бол бичнэ их арай өндөр байгаа. Яг нөгөө нэг SPT-ийн үсцээр нэг 200 тохиолдолд нэг бизнес бол одоо энэ дээр бол 3-4 хөрөнгөтэй 3-4 хастай яг тэр энэ маань нэгдүгээр зүйлний хадгалан хадгалж хийх учраас нөгөө бүсцийг маш их шингээдэг. Тэр энэ холбоотойгоор яг нөгөө тусаад боодаа тэгээд одоо тампонад үүсгэх юм энэ бүдүүс одоо The other question was about the loop recorder and the EP study. So I believe loop recorders are very useful, and in fact the European guidelines also recommends a higher use of loop recorder rather than traditional Holter or other things, depending on the history. I don't use EP study and then loop recorder. Usually I decide which one will be more beneficial. So I usually do EP study only if I can have documented arrhythmia, or if I think there's a very, very high chance of picking up something on the EP study. If it's just syncope with no clear history, then I would go for, and it's quite infrequent, then I would probably go for a loop recorder first. Тэгээд нөгөө loop recorder тэгээд EP study-ийн орчны ярьцад үзвэл Европын гайдлаас ерөнхийдөө loop recorder гэдэг хэдийг бол бас зөвлөж байгаа. Тэгээд миний хувьд бол одоо яг үнэхээр ингээд нэг EP study хийгээд одоо ямар нэгэн бодлыг илрүүлдэг яг бодтой баримтаа болох бол шууд EP study-га хийж байгаа. Тэгвэл өөрөөр ухаантай гэсэн юм зүрх байгаа. Тэгээд яг ингээд нэг EP хийгээд одоо юм тодорхой эдгэрнэ гэсэн баримт дээр байхгүй болох бол шууд loop recorder дээр хийж байгаа. මේක нөгөө хоёрын ингээд авсаж байгаа юм хийгээд байна. Асуурын цаанаас төлхийн авахмал одоо шимээ даалтай одоо энэ өсөлт алдаа хийдэг дараа. Тэгээ одоо бусад газар ер нь бол ийм тийм апдейттай үйлчлэлүүд бол заавч бейс процедур хэвчээ хийж байгаа. Эсвэл криомис одоо манай орны бол одоо яг ийм хэвчээ ийм нэг апдейттай хатласоо Имагинар кино засаж гэсэн юм апдейт засах дараа нь ийм бейс процедур бол ер нь манай орны хувьд ийм хавцсан хэм апдейттай үйлчлэлтэй заавч стандарт болчихсон юм. Өстой юу та юу гэж бодож байна? Good question. So essentially, the recommendation is not to routinely do AF ablation for the surgical patients at the moment. But if they have documented atrial fibrillation or have symptoms from it, then you could consider doing the MACE procedure at the same time as cardiac surgery.
I will caution though, because some patients, for example, with chronic atrial fibrillation due to mitral valve disease with very large atria, I personally would not recommend doing the major procedure at the same time with mitral valve surgery, because by then the atrium is already very, very scarred and it's extremely unlikely to restore sinus rhythm. But for someone with paroxysmal atrial fibrillation undergoing cardiac bypass surgery, I think it's a good idea if you can to do the major procedure or the bipolar radio frequency clamping at the same time. It's really patient by patient basis. But the other thing to say is there is some data that some treatments that you give pre-op can decrease the incidence of post-op AF. So people recently have used colchicine or anti-inflammatory drugs or steroids. It does decrease post-op AF. And as you rightly say, the occurrence of post-op AF increases mortality and morbidity. So anything that you can do to decrease post-op atrial fibrillation, I think, is a good idea. Яг нөгөө Европын өдрөмжлөлт гэмээр өдрөмжлөлтөөр бол энэнийг бол толгой дараалал ингээд нөгөө бэлтгэл өвчнөөр хийхийг бол нэг зөвлөхгүй байгаа. Гэхдээ бол мэдээж яг энийг ямар өвчнөөр хийх гэдэг бол яг нөгөө өвчтөн нэг үр дээрээ бодохоос өөр зайлшгүй шаардлагатай болж ирж байна. Жишээлбэл хавхлын газраас одоо нөгөө тусгуур маань маш ихээр дэлгэгдчихсэн. Их нөгөө сорвжилттай тийм нөгөө синусын ритм маань эргээд сэрх мал маш багтай энэ тохиолдолд бол зайлшгүй ингээд нөгөө венсийн халааг хийх зориод байдаггүй. Тэр ерөнхийдөө бол мэдээж яг тэр нөгөө халааны дараагаар энэ нөгөө тусгуурын фибрилляцаар үүсэх тохиолдол байдаг. Тэр үүснээр одоо өвчтний бие ерөнхий байдлаас нөгөө муугаад үлдүүлчихдэг гэдэг бол бас байх баталгаа. Тэгэхээр энэ бол яг өвчтөнд тусгуур дээр нэлээд сайн бодож байгаа яг ямар шийдвэр гаргах вэ гэж шийдэх хэрэгтэй болж байна. Хамт ерөөсөө нөгөө хай frequency ECG гэдэг ихтэй 3 ECG тийм шинжилгээ нэгдүүлэх бүү ийзгүүл хэрэг хата өөрчлөлттэй гэдэг. Хоёрдугаарт нь зайлшгүй одоо интервеншнл аргаар хичээл хийх одоо шаардлагагүй арцсангүй тийм айгүй хөнгөн ихтэй юм авчлуудыг ялангуяа тусгарын хэрэгцээнд байгаа энэ тохиолдолд та нар удаан эффект харьцуулсан юм хийдгүү. Тэгээд энэ аппликейшны нэрээр хооронд харьцуулсан ямар нэг юм асуудал байдаг. So the signal average ECG, I think is the lady's asking. I do use signal average ECG for some patients. I find it most useful clinically for patients with decreased left ventricular function, with an EF around 30 to 35%, who you're not quite sure whether or not they would benefit from an ICD. They may not be very keen, or you may not be convinced. Then I find that the signal average ECG may be helpful either way. If it's completely normal, it suggests that risk may be slightly lower than you think. If it's very abnormal, then risk may be slightly higher, because the signal average ECG probably represents micro scars within the ventricle. So I find that I use that clinically in the borderline patients for ICD. I don't use it in other patients. There's a lot of research that uses signal average ECG for atrial fibrillation, but at the moment I find it not very useful clinically. And the other question about the transesophageal cardioversion, I personally don't use that. I think if you have the equipment, then it's useful for the right reason. If I need cardioversion, I either use pharmacological or direct current cardioversion for AM. Эхнийх нь нөгөө электрик цод юу гэж хэлэх вэ? Сигналууд ингээд одоо болохоор нөгөө Монголоор орчуулж байгаа өндөр давтамжтай ECG-ийг 3D ECG гэдэг тийм хай frequency ECG-ийг тэр ерөнхийдөө бол энэ хүн болохоор ихэвчлэн яг нөгөө зүрхний дутагдлын үед EF нэлээд их уурцсан байгаа тохиол яг нөгөө ICD хийх үү хийхгүй юу гэдэг зэрэг өмнөлгөө өгч зоргороор илүү их хэрэгжилж байгаа гэж. Тэрийг болохоор нөгөө одоо жишээлбэл тусгарын мэрцааны үеч гэдэг юм уу хэрэглэхийг бол нэг хэрэглэхгүй гэнэ. Яг тэгэхээр яг имэлцүүдээр нөгөө шийдвэр гаргахад бол тийм их ач холбогдол өгөхгүй яг тусгарын мэрцааны үед бол эсвэргээр зүрхний дутагдлын үед EF нь буурсан байгаа тохиол яг үнэхээр энэ ICD хэрэггүй юу гэдгийг өмнөлгөд бол илүү их хэрэгжилж байгаа. Тэгээд улаан тэр кардиоверси хийхийг бол яг өөрөө бол хэрэгэлдэггүй гэнэ.
хэрэг хоног хөрөмжөнд байгаад тэгээд яг мөнгөний үндэсний өвчтөн бол ингээд нэг ач холбогдолтой байна гэж үзэх юм бол хийж болох юм. Ер нь өөрөө шаардлагатай гэж үзэх юм бол хөвчлэн ими юм уу эсвэл шууд нэг зээсний гаднаас зөвхөн тэр категорис гэж яг болоод орох юм. Ora ascoltano, da ascoltano. Thank you very much. Counter Batin City. Ушны тэрийг бүдэн зөвчний тархтын талаар гадаадын судлаачдын судалгаагаар бол энэ банаа хатдаг. За бидний судалгаагаар бол ихтэй харьцаа бол нэгээс тайлж эмэгтэйчүүдэд хамгаалсан багтж байна. За шалтгаан бол нэгдүгээр хүний вэний тромбоз, хоёрдугаар биеийн ажлын судалсан бүлэм, эсвэл хийгээд удаагийн цус хүнэлтсэн биеийн хөдөлгөөн тусцсан хүмүүсүүд онцлог тохиолддог байна. За эрсдэд хүчин зүйлийг бол 3 бүлэг болгож авч үзсэн. Нэгдүгээрт бол вэний зогсож, хоёрдугаар нь судасны хэмжээ. За судасны хэмжээр одоо манай бол хийх тохиолддог гомсор юу гол хүчний одоо үндэслүүдээс болж тромбоз. На гол шалтгаан бол гиперкоагуляци байсан. Дараа нь бол инфекцийн одоогийн үзэж байгаагаар тромбоз 3 байдлаар үүснэ. Судасны хааны өөрчлөлт, хоёрдугаар судасны өөрчлөлт, гуравдугаар судасны бүтцийн өөрчлөлт. За эмнэлэг зүйн шин тэмдэг бол нэгдүгээр бүрдүүлсэн активны судасны хэмжээнээс цусны бүлэнгийн тоо хэмжээнээс уушгины хариу урвал ийм ахтын тромб хайлуулсан хамаатсан тэмдэг харилцсан байдаг. Эндээс одоо том байвал яах вэ? Баг байвал яах вэ гэдэг юм. За ерөнхий идэрх шин тэмдгүүдийг бол дараах байдлаар бол олж үздэг. Энэ одонтоо тохиолдол тусдаа ханиалгах жээжээр үстэй өвлөг бусад үндсэн өвчний шин тэмдэг бол гахгүй эдгээр шин тэмдэг гарч ирэх юм бол үчигний альтерийн үжил. За эмнэлэг зүйн хувьд бол 3 байна. Хэмжээний уушгины альтерийн бүлэг төвлөг уушгины судасны 50-аас дээш хувийг хамаардаг. Хоёрдугаар тун зэргийн уушгины альтерийн бүлэг уушгины судасны 30-50%. Гуравдугаар баг зэргийн уушгины альтерийн бүлэг уушгины судасны 30-50%. За эмнэлэг зүйн ангид бол маш хурдан чочмогдоо ахагтаа нууц явуулдаг. За энэс бид компьютерийн талаар ярих учраас том судасны антомик компьютерийн том програмын үндсэн зарчим бол за энэ бол харнаа буюу портал байдлын зүсгэлээр баруун тосгоор ховдол D20-ийн бос судасны багц хэрхэн яатарч байна. За дараагийн энэ бол баруун ховдол гол харлын бол уушгины альтерийн баг. Орондоо компьютерийн програмаар 3 см өргөн 5 см урттай байдлын хувьд бол D5 инч байна. За дараагийн нэг зөвшлөг бол сагтаар байдлаар байна. Өөрөөр компьютер програмын нөлөө үндсэн зарчим бол 3 тэмдэглэлийн дундчаг хүлээж авах бол аюулгүй амьд үйлчлэг болчихсон. Ганцхан бүлэг аюулгүй өмчтэй болчихсон. Хийжүүлж хайрлагддаг байдаг. За энэ ташуу байдлаар хоолтон зүүн салааны урд юутай бодлоо. За дараагийн одоо нэг зөвшлөг бол аксиал байдал. Энэ бол
компьютер бол тухайн төслөл дээр гардаг зүйлийг гэдэг учраас компьютер томгоромын атомыг бол мэддэг тухайн төслийг хаана байна. Хоёрдугаар энэ чум техникчд биш өөрөө харж ирж байгаа тухайн төслийг ороогүй бол юм аппликейшн хариулж байгаа учраас энэ чум бол байна. Компьютерийн төслийн дэргэд бол энэ байх хэрэгтэй. За энэ бол уушгины актив. За дараа нь бид нар бол захын судас ялангуяа артерийн судасны ажил нь бол хором болсныг ялгаа авдаг. Гол зөв байдаг. За энэ дээр бол артерийн судас, вений судасны одоо усаштгаар бол ихлэхтэй нэ артерийн судас захтайсаа болсон нарийн садаа одоо өгдөг вений судас бол захтайсаа яваад садаа чөөхөө хоёрдугаар бол өргөний хэмжээнд байдаг. За энэ бол зөвхөн зүрхний хэмжээ шалганы бид одоо өсвний хэмжээний бүтэц процесс хийх одоо жишээ доомчдыг үливэд торонтын хэдийн шинжилгээ болсон гурван баалаг нь за босод энэ болон өсвний байр материалтай гэж үзсэн гурван баал илүүжсэн одоо энэ баалуудыг хараад үздэг. За үүнд 6-аас их баал байх нь өсвний хэмжээний бүтэц магадгүй 9% гэж үзсэн. 2-6 байх юм бол магадгүй 29% гэж үзсэн. 2-аас бага байх юм бол магадгүй 10%. За энэс үндэстэй 4-өөс их байх магадгүй байх юм бол баясад төсөөлсөн шинжилгээ энэ компьютерийн томогоом хөшгөний системээр гаргах. Анга гаргах MRI гэх мэт. За клиник шинжилгээ сая уушны артерийн бүгдийн дээртэй хэвэн хацууд авч үзэж бид нар гол үйлчлэг дээр өгдөг. Нэгдүгээр их хэмжээний цочмог шигтэй уушны артерийн бүгд олон тоонны уушны. За их хэмжээний уушны артерийн бүгд бол ямар шинжилгээ байна. За зурагтай энэ бол хийх нь бол сагтар байдлаар хоёрдугаар нь бол карнад байдлаар авсан энэ бол уушны зүүн салааны хэмжээний бүлэг. За бүлэг бол энэ дотор нь бол үүсэл бүлэг байна уу, үүсэл бус бүлэг байна уу гэж авч үздэг. За эхний зурагтаар харахад үүсэл шиг бол дараагийн зурагтаар харахад уг бүлэгийн эдийн тойрны сонсож байсан орсон учраас энэ бол үүсэл бус бүлэг буюу сүмэл зам дараагийн бол аксаар зураг энэ бол одоо баг нь болоод баруун зүүн салааг бол хамарсан том хэмжээний үйлдэл бидний тохиолдол уртан 0.8 өргөн 1.7 За дараагийн зураг бол эхний зурагтаар аксаар байдлаар авсан зүүн артерийн багны бүтээн байна. Энийг томрол дараагийн зурагтаар бол өөрөөр хэлбэл зүүн салаа болоод баруун салаа хоёр талд нь бүтээн байна. Энэ хоёр талын бүтээн бол баг үүж байна. За дараагийн зураг дээр бол томрол байдлаар авсан зураг дараагийн томруулсан байна. Энэ бол баруун салааг томруулж харахад баруун салаагийн салбаруудад бол хамарсан хэмжээний бүтээн байна. Энэ зургаар авлаа. За дараа нь бол карнад байдлаар авсан. Өөрөөр зүүн салааг бол хамарсан хэмжээний тромбоос гадна баруун үсэг нь сегментийн бороонхийг хамарсан бүлээн байна. Хоёр уушгин хоёр талаар. За энэ зураг дээр бол нэгдүгээр бол аксаар карнад байдлаар авсан. Дараа нь бол сагтар байдлаар авсан зураг. Сагтар байдлын зураг бол уг төсийг мөн зөв хотын хэмжээгээр авах гэж байна. Дараагийн нэг хэлбэр бол чочмог шигдээсэн үйл байна. Компьютер хамтраа шийдвэрлэдэг. За энэ бол нэгдүгээр хоёулаа бол аксаар байдлаар авсан. Зүүн уушгины салаа тэгээд жижиг салаа. Мөн зүүн уушгин одоо сегментийн хувьд бол энэ бол чихрийн цаас хэмжээтэй буюу өөрөөр гүйцэл болсон. Тромб. Өөрөөр тромбын иргэн тойрог. Дараагийн нэг тромбын онцлог шинж бол тромб процентчгаар үүсгэн
шинжилгээ гардаг ийм хоёр шийдвэр. За дараагийн нэг 3 хэлбэрүүд цогцсон шилдээсгүй уушгины артерийн бүлэд төвшөлтийг компьютер програмаар шийдэх ямар байна. За дараа нь олон тооны уушгины артерийн бүлэд төвшөлт ямар байна. За энэ бол зүүн уушгин байхын зэрэгцээ зөв жижиг салаанууд багвар зүүн уушгины гол салаагаас хажин сүп сегментийн салаанууд олон тооны тоо байгаа мөн баруун уушгин. За түрүүчийн зурагтай байна. За эндээс бид юу хийх вэ? Цаашид уушгины ажлыг бүдэд хөгжүүлдэг эмнэлэг зүй, лаборатори, дээд уушгины эсцетографи, ангиографи, рентген, компьютер томографи, MRI шинжилгээ өөр хоорондоо хэрхэн хамаардаг дараагийн судалгаатай хамтын мэслийн чиглэлээр Кшөөч. Материал авлыг солих мэдсэслийн үед хавлагын доорх үдсүүдийг үлдээх аж холбогдол гэдэг илтгэлийг жишээнөө 1953 онд Роберт Рашнер гэдэг хүн зүүн хувьд бол материал авлах ашиглалт болон судлалын үед геометри өөрчлөлтийг бол анх судалж бичсэн гэдэг би. Гэхдээ 1922 онд бас энэ асуудлыг бол судалж исэн гэдэг байна. За материал авлах нь бол зөвхөн цусны уусгалыг зөвхөн дамжуулах болон төгсөх үүрэг гүйцэтгэх зогсохгүй түүний доорх бүтцүүд болох хөвлөг булчингууд болон хоордууд нь зүрхний агшлтын үйлчлэгийн үед зүүн хоглын деформац болон мушгирах хөдөлгөөнд чухал үүрэг гүйцэтгэдэг материал авлагыг бол анх бичсэн байгаамаа. За материал авлагын доорх бүтцүүд нь зүүн хогл бол материал авлагын фиброзын царихтай холбогдож өгдөг гүүр болж өгдөг. Энэ холбоос тасрал зүүн хоглын деформац болон мушгирах хөдөлгөөн алдагдаж агших чадвар буурна гэж бол бичсэн байгаамаа. За энэ Роберт Рашнер зураг байна. За энэ одоо тэр 53 онд одоо бичигдсэн одоо тийм зургууд үзүүлсэн байна. За энэ зүүн одоо зөвхөн тэгээд юу тэрэл авах таа одоо ингэж харуулсан байна. Яг зүү хотл дотор яагаад энэ цусны одоо энэ мушгирах одоо энэ орсол бий болж байгааг бол Франциско Торрент Гвасп гэж хүн 1950-ад оны үед бол анх зогссон байдаг. За энэ хүн бол зүрх бол тасралтгүй урт одоо булчингийн оромог гэж
гэж одоо анхны одоо тайлбарласан гэдэг. За энэ онл бол зөвхөн Торрент Gospel анх бичсэн боловч энэний тухай бол бүр эрт дээр үед бол Гален болон Леонардо да Винчи нар бол энэ юу бол бичсэн байдаг. Орчмын одоо энэ зүрхний одоо энэ бүтцийг байна. За зүрхийг бол нэгт бол одоо зүрх яагаад тийм энгийн жирийн бус одоо олон одоо тийм нийлмэл хөдөлгөөн хийж сулралтын үед бол ийм хөдөлгөөн хийдэг гэж байгаа нь бол энэ зүрхний одоо энэ булчингийн ширхгийн одоо энэ байрлалаас бол хамааралтай юм аа. За фиброзын хоордод болон популяр булчин одоо зүүн хөвдлийн агшилтанд одоо гол одоо энэ хөшүүргийн одоо ийм өсөж байгаа одоо энэ зурган дээр бол гарсан байна. За энэ түрүүний энэ популяр булчин оромог болоод яг зүүн хөвдөлд бол яг ийм байдалтайгаар одоо оромгийн одоо эцсийн одоо юу төгсгөл болж одоо хоордоор материал хавлагтай болох гэдэг. За энэ зүрхний агшилтын одоо циклийн үед бол хоордод болон материал хавхлагууд одоо ямар байдалтай байгааг бол энэ зурган дээр бол тайлбарсан байна. За иймд бол одоо энд бол материал хавхлаг бол зөвхөн одоо цусыг бол дамжуулдаг одоо цусны урсгалыг төвчдөг одоо аппарат биш. Одоо энд агшилтанд бол их гол үүрэг гүйцэтгэж агшиж явах үед одоо зүрхний зүүн хөвдлийн бас нэг сегмент болж ирдэг. За энэ зурган дээр бол бас ингэж харуулсан байна. Түрүүн нэг лекцэн дээр бол 3 аз давхлын фиброзын цэргийн хавтагийн амжилтуудаар бол баруун ховдлын үйл ажиллагааг яаж одоо өмнөх талаар бол ярьж байсан. Яг тэрүүнтэй адилхан бас материал хавхлагын энэ хавтгаа яаж бас өөрчлөгдөж энэ агшилтанд бол идэвхтэй ордог гэж олж байгаа энэ зурган дээр бол харуулж байна. За лилихай гэж алдарт зүрхний мэдсэлж одоо 1964 онд бол материал хавхлах солих мэдсэлийн үед бол материал хавхлагын доод арын хавхлагыг одоо нэр үлдээснээр мэдсэлийн дараах зүрхний дутагд болон өвлийг бууруулж болох юм гэдэг саналыг анх дэвшүүлж ирсэн. За энэ болохоор энэ тэр сэтгүүлээс нь авсан одоо ишлэлээ. За материал хавхлагын доод бүтцүүдийг одоо хамгаалах хэд хэдэн одоо аргууд байдаг. Нэгтгэх нь бол хэсэгчлсэн арга. Энэ болохоор түрүүний дурдсан тэр лилийнхэн тэр арга бидний бас практикт өргөн хэрэглэж байгаа арын материал хавхлагын арын хавцыг одоо хадгалж өгөх. Эсвэл үлдэх одоо энэ арга бол багтдаг. За бүтэн одоо хамгаалах одоо ийм арга байна. Энэ болохоор урд ба хойд популяр булчин ба хоордуудыг бол бүтээр үлдэх одоо ийм арга байгаа. За хэрв энэ хавхлагын доод бүтцүүдийг бол хамгаалах боломжгүй бол шинээр одоо хоорд одоо үүсэх одоо ийм арга бэлтгэлийн аргууд бол байгаа. За энд бол Cortex фирмийн одоо тусгаарлан бэлтгэсэн хиймэл хоордуудыг бол ашигладаг. За ихэнх тохиолдолд бол энэ хавхлагын доорх бүтцүүдийг бол хадгалахгүйгээр одоо бэлтгэл хийдэг. За энэ хавхлагын доорх бүтцүүдийг одоо үлдээх одоо энэ хэд олон аргууд байдаг. За энд бол зарим нэгэн аргуудыг бол зургаар төлөвлөсөн байна. Пүгийн арга, Дэвидийн арга, Фекийн арга, Касари тэгээд Мики процедур түрүүн хэлсэн бас лилийнхэн бас хийдэг арга. За энэ
Corridor preservation хийсэн хийгээгүй одоо энэ ялгааг бол одоо энэ хүнээр одоо төсөлж одоо зөвлөж одоо загсан байгаа. За манай оронд бол энэ аврыг бол 1987 онд Баасанч багш анх хэрэглэсэн. Мөн одоо Австралийн Америкийн нэгдсэн улс болон Люксембургийн багуудтай бол хамтарч бол одоо энэ металл хавлаас олох хаалганы үед энэ аврыг хавлахын доод үзүүлэлтийг хадгалах энэ багуудыг хэрэгжижсэн. За энэ зурган дээр 2002 оны зураг одоо Баасанч багш Америкийн Open Air Project-ийн одоо багтаа ахлаад өгч байгаа хэрэгжижсэн юм. Тэр юм зураг хадгалагдсан байна. За бид нар одоо бас нэг судалгаа бол хийсэн. Сүүлийн энэ ийм одоо хавлын дор үзүүлэлтийг хадгалах одоо ийм нэмэлт одоо ажлууд хийлгэсэн бас нэлээд идэв хүчтэй байдаг. Зарим өвчтнүүдээр нь бол судалгаа хийсэн. Ихэнх яагаад зарим гэж байгавал хүн болгоныг бас манай Монголын нөхцөлд бол хянах бас боломж байдаг. За энэ өвчтний одоо энэлзэн тодорхойлт гэдэг нэгдүгээр өснөгдөр бол бид нар бол энэ судалж байгаа улсууд бол хоёр бүлэгт болсон. Эхний бүлэгт нь бол энэ хавлын доод бүтцийг бол хадгалж үлдээсэн өвчтнүүдийг хоёрдугаар бүлэгт нь бол энэ хавлын доод бүтцийг бол хадгалаагүй одоо ийм бүлэгт хоёр болсон. За энэ дундаж нас бол эхний бүлэгт бол 51.2, хоёрдугаар бүлэгт бол 49 настай байна. За хоёрдугаар юунд бол эрэгтэй эмэгтэйг харьцаа энэ бол ерөнхийдөө бол ойролцоо тооны усад байсан. За энэ материал хаалттай материал консервативны одоо одон хийлгэжсэн эхний бүлэгт бол нэг өвчтөн байсан. Хоёрдугаар бүлэгт бол хоёр өвчтөн байсан. За үйл ажиллагааны англиар бол ерөнхийдөө бол хоёр бүлэг бол хаалганы өмнөх байдал шүү дээ. Яг л ойролцоо юм байна. Хавлын материал хавлын дутагдлын зэрэгч гэсэн бас юм ойролцоо ийм хүчтэй хэлсэн. За энэ материал хавлыг суулгах одоо энэ нэслэлийн манай энэ төвийн одоо хийж байгаа энэ зургуудаас үзүүлээ. Суулгах ажиллагаа явуулж байна. За энэ хвчлэн бид нар хоёр хавлага одоо сенжүүд эсвэл Onyx фирмийн Onyx одоо типийн юм хавлагыг суулгах. За бидний голдуу хэрэглэдэг арга бол арын хавлагыг одоо хоёр авцтай хавлагын арын авцыг бол хонож оёж тэгээд бол материал хавлагыг бол одоо суулгах периодлоор бол за энэ нэгдүгээр бүлгийн одоо энэ өвчнүүдийн үйл ажиллагааны үзүүлэлт бол хаалганы дараах одоо 10 хоног одоо 12 сарын дараах ийм үед бид нар бол ажиглалт хийсэн. За энэ дээр бол одоо өмнө магадaltaй одоо энэ өөрчлөлтүүд ямар өөрчлөлтүүд бол гарч ирсэн гэвэл зүүн тусгуурын бол хэмжээ бол нэлээд багасч ирсэн. Энэ одоо хоолтой хадгалт нэлээд сайн багасч ирсэн. Уушгины аль дээрийн даралт ч гэсэн бас нэлээд 45-аас 31.7 хүртэл багасч байгаа. За ашиг чадвар ч гэсэн зүрхний ашиг чадвар ч гэсэн бас их тогтвортой байсан. За хоёрдугаар бүлгийн одоо энэ хоордуудыг одоо энэ хадгалаагүй одоо ийм өвчнүүдэд бол одоо байдал бол ажиглаж ирсэн. Уушгины аль дээрийн даралт болон боожсэн зүрхний ашиг чадвар бол алстай бол нэг төдийлөн бол яг тэр хэмжээндээ бол байхгүй ер нь бол тийм буурах хандлага бол ажиглаж ирсэн. За ер нь бол материал хавлын солих нэслэлийн үед бол хавлын доодох
бүтцийг одоо хадгалах, зүрхний архитектоник хэвээр нэмэгдэж байгаа учраас эцэслийн дараах зүрхний зүүн хөвлийн ашиг чадварыг нэмэгдүүлж байна. За, материал хавлаг болон зүүн хөвлийн холбоосыг үлдээгүй өвчнүүд эцэслийн дараа зүрхний дутагдал үүсэх эрсдэл өндөр байна. За, материал хавлагын одоо доорх бүтцийг үлдээх аргыг материал хавлагын солих эцэслийн практикт өргөн хэрэглэх нь зүйтэй. За, энэ дээр бас нэг юм тодруулъя. Түрүүн материал ийм хоордог одоо үлдээгүй өвчнүүд яагаад үлдээгүй хвчлэн хавлагын доорх бүтцүүд хэмжээний кальциноз болон тийм наалц өөрчлөлттэй байсан тийм өвчнүүдэд бол бид нар энэ аргыг бол ер нь цаашдаа ийм өвчнүүдэд бол шинээр одоо неохорд үүсгэж одоо шинээр одоо хиймэл одоо хоорд үүсэх ийм эцэслийг одоо нэвтрүүлэх зорилттой байгаа. За, анхаарал тавьсан баярлалаа. За, баярлалаа. За, сүүлийн хоёр хэлтгэлтэй холбоотой асуулт байна. За, асуулт байхгүй юу? За, тэгвэл одоо ингээд ерөнхийдөө юу онлайн болон практикийн талын ихтэй дуусч байгаа тийм. За, сүүлийн 4 хэлтгэлтэй холбоотой бүсгүүд болгоод зүйл хэлье. Өнөөдрийн хурд бол ерөнхийдөө амжилттай боллоо гэж бодож байна. Жилээс жилд одоо манай төвөөс хангаа болж байгаа хурд улам чанарч байгаа. Олон хүнийг хамарж байгаа. Тавьж байгаа ихтгэлүүдийн чанар бол хамаагүй сайжирч байна. Өнөөдрийн одоо би өөрөө удирдсан сүүлийн одоо ихтгэлүүдээ ихэд Жон Байслийн одоо хавхас суулгах эслийн дараа хяналтын юу бол манай өдрийн практик хамгийн тохиомдсон асуудлуудын нэг энд өгөөжтэй юм чухал зүйлүүдийг ярьж явж байна. За, энэ Сингапурын доктор Химал Викторийн одоо цаашин манад нэвтрээгүй одоо бидний мөрөөдөл болсон дэмжлэгийн аргыг тухай ярьлаа. Манай залуусын дээр сайн сурч өгөхгүй нэвтрэн байхаа гэж би бодож байна. За, Батумсэт докторийн ихтгэлийн хувьд бол бас тохиомдсон асуудлын нэг уушин артерийн тромбоз билээ одоо совон тохиолддог. Тэрэнд одоо ялангуяа бидний зүрхний мэслийн дэмжлэгийн зүгээс яаралтай албагийн асуудлаас бид нар тохиомдсон асуудлыг болж байгаа. За, Батумдрал энэ чинь одоо ихтгэлийн хувьдаас хоёр зүйлийг одоо тэмдэглэж хэлхийг хүсэж байна. Зүрхний бүтцийн талаар одоо маш товч дурдлаа. Та бүхэн мэдж байгаа бол зүрхний бүтцийг бол орон хэлбэртэй гэж сүүлийн үед маш их сонирхож байгаа. Тэгээд зүрхийн хоёр хавлаар нь задлаа тамчгаар зэрэг ямар хөө орон бүтэц харагддаг үлээ. Зүрх хаанасаа агшдаг үлээ тийм үү. За, бид нар зүрхний мэслийн хэмжээр ингээд бүхий нээгээд цэжний хүндий нээгээд яхад зүрхний бүтэц ямар байдаг. Зарим хүний зүрх бол үнээр орон бүтэцтэй урд байдаг. Зарим янз янзын одоо хэвчтэй байдаг. Тэрнээсээ болоод таргааны дараах одоо зүрхний сэргийлчихсэн тэрнээсээ холбоотой энэ талаар ярих юм бол маш их сонирхолтой хэлбэрүүд байдаг шүү дээ. Та бүхэн бас мэдээлэл авсан байх гэж энэ талаар зүрхний орон бүтэцийн талаар сонирхохыг бас хүсэж байна. Хоёрдугаар зүйл бол энэ artificial heart гэж орсын талаар бас тохиолдсон. Тэр нь зүрхний хавхас суулгах мэсгэлсэн дугнаас яригдсан. Зөвхөн одоо ийм хавхас суулгах асуудал бол одоо нэгсэнтэй хуучирсан гэж хэлэх юм уу? Гэхдээ өөр чанарын асуудлаа юугаар алдахгүй, чиглэлийнхаа үр дүн алдахгүй. Гэхдээ техникийн хувьд бол шал өөр өгшин төрснийг одоо бас манай эмчнэр харуулнаа хэлээ ихлээ. Та бүхэн бас ажлын амжилт хүсье. Одоо имийн мэдээлэл хийх гэж байна тийм. За. Сэвэцхэнөө эрхэм хүндэт багш нараа, эрхэм хүндэт доктор профессорудаа, эрхэм хүндэт зоч төлөөлөгчдөө та бүхэнд эрдэм номын хор уусан энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Сега Гидиортэй компани Монголд сүүлийн 3 юмыг оруулжсэн байгаа. Тэрний нэг бол атеросклероз эсрэг статины бүлгийн мертинел гэж юм оруулжсэн байгаа. Энэ юмыг та бүхэн товчхон хүргье. Тэгэхээр атеросклероз гэдэг үгс нь бол угаасаа та бүхэн манадаас төвийн нус судасны одоо гаралтаас судасны хатуурах одоо өвчин ялангуяа том болон дунд зэргийн артерийн судасны аныг одоо гэмтээж
үүсгэж байдаг. За байрлалын өвч гэсэн мэдээж одоо байрлалаар нь 7 ангилдаг энэ өвчнийг та бүхэн маань бас мэдэх учраас би гүйлгээ явуулъя. Гэхдээ нэг эмэлзүү шийдвэрдэг нь атеросклероз тэл одоо байрлалтай үүссэн байна гэдгээс хамаарат эмэлзүү шийдвэрдэг бол өөр юм одоо байдлаар явагддаг байгаа. За статистик үзүүлэлтээс бол авч үзэх юм бол энэ өвчин бол 20 онцчаар тий одоо 20 хүний бол нэг нь атеросклероз улмаас ямар нэгэн байдлаар одоо нас орж идэг гэсэн статистик тоо баримтайгаа мөн одоо 45 хүртэлх насны хүмүүсийн 30% нь 15 хүртэлх насны хүүхдүүдийн 10% нь энэ атеросклерозын улмаас судасны хам бол ямар нэгэн байдлаар гэмтсэн байдаг юм байна. Мөн 60-аас дээш настай нийт хүн амын 80% атеросклерозын улмаас судасны хам гэмтсэн байдаг гэж одоо үзэж байгаа. Тэгэхээр 60-аас дээш настай хүний 10% 8 атеросклерозтой байна гэж үзэж байгаа. Энэ бол эмгэгтэй тоо баримт юм аа. Та бүхэн маань гэсэн энэ дээр санал нэгтэй байгаа. Тэгэхээр өнөөдөр би ийм одоо өвчнөд бол сүүлийн үеийн ийм бэлтгэлийг одоо хэрэглэхээс өөр аргагүй болсон юм байна. За шалтгааны нь бол бас та бүхэн маань мэднэ тийм ээ. Олон одоо 10 жилийн турш зөвхөн олзтрын буюу өөх тонсны онцоор тайлбарлагддаг байсан. Гэхдээ сүүлийн үед бол энэ өвчний шалтгааныг бол хоёр ангилдаг, эргэх болон эргэшгүй гэж ангилдаг байгаа. Эндээ зинхрээр тэмдэглэсэн одоо шалтгаан болон нөлөөлөх хүчин зүйлс маань эргэх болцоотой хүчин зүйлс юм аа. За удаанаар тэмдэглэсэн хүчин зүйлс бол эргэх боломжгүй хүчин зүйлс. Бид өнөөдөр нас хүнсээ бол одоо залууж байхдаа өөрчлөх боломж байхгүй. Мөн удамшлын одоо 10 дахь хорон сумын эмэгтэй хүмүүст бол атеросклероз гэдэг хүчин бол одоо удамшдаг юм байна. Тэгэхээр атеросклерозын үед бол судасны хамт морфологийн 3 том бүтцийн өөрчлөлт гардаг. За нэгдүгээр бол өөхөн долор давхраг үүсэхгүй, хоёрдугаар неврозын холбогч хідээр солигдох судас маань одоо хатуурахгүй, гуравдугаар нь атеросклерозын тов руу одоо хүндрэл өгөх гэж 3 ангилдаг. Та бүхэн маань бас мэдгүй энийг бол одоо гистлэг үсээр нь энэ дээр бол харуулж байна. За ер нь бол бид хоол уусгах замаар хоол хүнс хэрэглэхэд ийм авахад орж ирсэн өөх тус маань хоёр замаар одоо явагддаг. Нэгдүгээр бол томлын замаар, хоёрдугаар судасны замаар явагддаг. Тэгэхээр хоол уусгах замаар орсон өөх тус маань эзний 30%-тэй дамжиж өнгөрөхтэй хиломикрон гэдэг нэгжийг үүсгэдэг. Энэ хиломикрон нь болохоор 4 одоо хэсгээс бүрддэг. Тэрийг эзрээд фосфолипид, апопротеин одоо өөртөө холестерол гэсэн одоо 4 хэсгээс бүрддэг. Тэгэхээр хиломикроны ихэнх хэсгийг бол тригглицерид болон фосфолипид бол агуулж байдаг. За энэ дахиад эзний хааны 30%-тэй дамжиж явахдаа бие махбодод булчин болон одоо бие махбодод чөлөөтэй өгний өвчлийг үүсгэж байдаг. Энэ нь ингээд дахиж цаашлаад илгэнд очиж нийлэгддэг. Тэгэхээр энэ хиломикроны гадар апопротеин гэсэн одоо рецепторууд байж байгаа. Энэ рецептор нь илгэнд байгаа аль рецептороор очиж нийлэгдэж гэдгээс хамаарат цаашаа баг нэвтрэлтэй үүсэхгүй, завсрын нэвтрэлтэй үүсэхгүй, их нэвтрэлтэй үүсэхгүй гэдэг нь бол одоо хамаарч явдаг байгаа. Тэгээ эмчилгээний бас сүүлийн статины бүлгийн эмчилгээнд бол ер нь бол уухтас илгэнд нийлэгдэх хамгийн ихний шатанд нь одоо ацетил коэнзим байгаас гидрокси метил глутарат үүсгэх нь одоо болоод үүсгдэг байгаа. Ингэж одоо болоод үүсгэснээр яаж нэгэхээр тэр илгэнд байгаа тэр баг нэвтрэлтэй липопротеины рецепторыг ихсгээд өчтдөг. Ингээ баг нэвтрэлтэй липопротеины рецептор ихсэхээр судасны усдаар урсаж байгаа тэр өөх тосоо эргүүлж татдаг энэ механизмоор бол атеросклероз эмчилгээний зарчим болон дээр явагддаг юм байна. За онцлог байлаас та бүхэн маань мэднэ тийм ээ. За тэгээ бие махбодод орж ирсэн липопротеиныг бол хоёр ангилдаг. Бие махбодод сайн болон муу гэж хоёр ангилдаг байгаа. За эдгээр таваарчид бол бие махбодод муу. Яагаад муу гэдгийг нь бол та бүхэн маань мэдж байгаа тийм ээ. Бараг 50-аас дээш хувьд нь бол өөхтөс одоо тригглицерид фосфолипид дагуулж байдаг. За бие махбодод сайнд нь болохоор өндөр нэвтрэлтэй липопротеин байгаа. Эний бол 50% нь одоо уургийг бол дагуулсан байдаг байгаа. За энийг бол графикаар энэ дээр ингэж харагч байна. За тэгээд атеросклероз эмчилгээний одоо зарчим дээр энэ холестерин болон баг нэвтрэлтэй липопротеиний хэмжээг яаж болох вэ гэж байгаа. Тэгэхээр маш өндөр өршөлттэй хүмүүс 1.8 ммол хүртэл төвшөнд буулгана. За өндөр өршөлттэй хүмүүст бол 2.5, дунд зэрэг өршөлттэй хүмүүст бол 3 ммол хүртэл өөртөөс болон холестерины хэмжээг бол ингэж болгоно гэдэг юм зарчмаас явдаг юм байна. За нэршилтэй яаж үнэлэх вэ гэхээр та бүхэн маань мэдж байгаа. Та бүхний тараасан материал дээр ч гэсэн брошюр дээр бол энийг бол ингээд заагаад өгсөн байгаа. Скорын одоо үнэлгээгээр үнэлдэг. Скорын үнэлгээгээ болохоор эрэгтэй болон хүүсээр хүнийхтэй эрэгтэй эмэгтэйгээр нэлээд тамхи татдаггүй нас болон даралт ихтэй төвшнээр нь ангилаад үзчихдэг.
За үйлчлэгээний зарчмыг бол бас та бүхэн маань мэднэ. Гижийн электрик компани Монгол улсад голцоо Зүрх судасны мэдрэлийн практикт ийм бэлтгэлийг маш төлхөө оруулж ирдэг. За атеросклерозын хэрэглэх ийм бэлтгэлээс бол нэртэний буюу оролцоостыг оруулж ирдэг байгаа. За мөн одоо антиагрегат юмнуудаар тесером, антиоксидант юмнуудаар предизин гэдэг юмнуудыг бол төлхөө оруулж ирдэг байгаа. За тесером бол 75 мг-аар дотор 28 буюу 14 ширхгээр савлагдсан цус шингэлэг үйлчлэгээтэй бидний сайн мэдэх аспирины бүлгийн боловч тесером аденосын дифосфатд нөлөөж цусыг шингэлдэг ийм юм байгаа. Өдөртнийг удаа хэрэглэдэг. За предизин болохоор өдөрт 2 удаа хэрэглэдэг 35 мг-аар дотроо 60 ширхгээр савлагдсан ийм юм байгаа. За яг эмийнхээ үндсэн одоо тайлбартаар ер нь статины бүлгийн эмийг бол түүхэн хөгжлөөр ингэж ангиж үздэг. Тэгэхээр бидний одоо сайн мэддэг симбастатин байна, атеростатин байна. Сүүлийн үед Монголд орж ирсэн юм бол орозостатин буюу мертинил байгаа. Энийг он цаг дарааллынхын хувьд авч үзэх юм бол ийм байна. Өнөөдөр техник технологи хурцтай хөгжиж байгаа хэрэг өнөөдөр эмийн зах зээл бас хурцтай хөгжиж байна. Тэгэхээр эм гэдэг бол өнөөдөр би боддог байхгүй. Эм гэдэг бол эмч хүний бас амин зэвсгийн нэг юм аа. Тэгэхээр сүүлийн бэлтгэл гэдэг маань одоо хуучны одоо эрдмийн эмигээ бодох юм бол тааш нөлөөг басгасан дээрээс нь давхар одоо хавсарсан олон одоо үйлчлэгээтэй байдаг учраас би та бүхнийг сүүлийн эм бэлтгэлийг өөрсдийнхөө практикаас нэвтрүүлж хэрэглээч гэдгийг бас хүсгэсэн юм аа. За тэгвэл яагаад энэ нөөцний алдагдлын үед энэ орозоостыг буюу мертинилийг хэрэглэнэ гэдэг юм ихээр за энэ юм маань ерөөсөө илэгний нийлэгжих хамгийн ихний шатанд нь гидроксид метил глутарат одоо балок үүсгэж. Ингэснээрээ цаашаа яваад өөхтөөс одоо үүсгийг одоо савмлаад саатуулж өгдөг ийм юм байгаа. Үүний үр дүнд бол атеросклерозын товрооны хэмжээ багасна мөн цаашид атеросклероз үүсэлтийг бол одоо зогсоодог ийм юм байгаа. За мөн статины бүлгийн эмийг бол дотор нь одоо хоёр ангилдаг. Нэгдүгээрт бол илэгний метаболизм цитохромб 450 нөлөөгөөр илгэнд одоо метаболизм явагддаг. За мөн одоо явагддаггүй гэж хоёр ангилдаг байгаа. Тэгэхээр бидний одоо сайн мэдэх симбастатин, атеростатин бол илгэний цитохромб 450-ийн одоо ферментийг бол ашиглаж илгэнд метаболизм явагддаг. За орозоостатин буюу мертинил илгэний цитохромб 450 нөлөөгөөр илгэнд метаболизм бас явагддаггүйгээр сүүлийн одоо энэ бэлтгэл нь энэгээр бас давуу чанартай гэдгийг бол энэ дээр бас харж болно. Тэгэхээр нөгөө статины бүлгийн юм бас нөгөө илгэний эмгтэй хүмүүс хэрэглэхэд бас их зохимжгүй байж шүү дээ. Тэгэхээр мертинил дээр бас төвтөл дээр бас гайгүй. За нэг үндэсний хэмжээ нөгөө хийн болгосноор зүрх судасны хүндрэлийг одоо яаж зогсох вэ гэхээр энэ дээр бол харагч баг нэвтрэлтэй гипопротеин буюу цэцрийн хэмжээг 1% процентоор буруулснаар зүрх судасны хүндрэлийг 1% буруулдаг. За мөн өндөр одоо нэвтрэлтэй гипопротеины хэмжээг 1% ихсгснээр зүрх судасны хүндрэлийг одоо 3% буруулдаг гэсэн ийм судалгаа байгаа. За мөн орозостатиныг клиник ажиглалтын одоо хувьд эмийн харьцуулсан одоо судалгаанаас харахад симбастатин, атеростатин, орозостатин гурыг одоо харьцуулж үзэхэд бол орозостатин буюу мертинилийг бага тунгаар өндөр үр дүнд хүрдэг гэдгийг бол энэ дээр харуулсан байгаа. За энэ дээр одоо мөн ялгаагүй тэр үзүүлэлтийг бас энэ дээр харуулж байна. За энэ дээр мөн ялгаагүй харуулж байна. За тэгэхээр мертинилийн үндсэн найрлага нь бол орозостатин кальц химийн төвийн дээр харагч байна. Савлтын хувьд бол 5-20 мг-аар номер 30 ширхгээр савлагдсан энэ эмийг өдөрт нэг л удаа ууж хэрэглэдэг ийм юм байгаа. За хэрэглэх заалт бол мэдээж ойлгомжтой тийм ээ. За энийг бүтцэн за эсрэг заалт бол мэдээж бүрэн үйлчлэгээ илэрхий өөрчлөлттэй орозостатин буюу статины бүлгийн скит мэдрэг хашигтай хүмүүс хэрэглэхгүй. За мөн одоо хүүхэд болон жирэмсэн эхчүүд бас хэрэглэж болдог байгаа. Яагаад гэхээр нөгөө жирэмсэн болон хүүхдүүдэд нөгөө эмийн судалгаа хийхийг бас хуулиараа хоригдсан байдаг учраас тэр тал дээр массаж үзэх зэрэг залттай байгаа. За гаш нөлөөний хувьд бол мэдээж аливаа юм зохимжгүй хүндээ бол гаш нөлөө идэрч бодсочгүй. Тэр үүднээс бол иймэрхүү одоо эрдэнэ системийн талаас гаш нөлөө бол идэрч бодсочгүй. За гар дэсэн байрлал нөгөө цаг давчуу та бүхнийг бас яаж байгаа учраас баярлалаа. Машинаар байсан болохоор бас сандарч байна. Тэгээд санийг зарлуулаад тэрнийг Юуны орчуулгын микрофон авсан хүн байвал өгөөрөө гэж юм. Тэгээд маргаашийн хурдч амжилт хүсье. Баярлалаа.
Дээшээ хараад хаалт орсгоош арай бол. Дээшээ таньихаа хоолынхаа заас хаалт орсгоош арай бол. Аудио юм сте. Үлдэх юм. Үлдэхгүй сте. Юм үлдэхгүй сте.